Powered by Airplane. Podcast roomie hamtırkça heparize. Mo TV. Stanley. За сайн байна уу манайхаа podcast room шинээр эхэлж байгаа. Тэгээд хамгийн эхний episode эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд powered by airplane айлын өгчээ. Маа podcast-аа хамтрагчаар бишрэлтийн Paris-э Nomi Homestyle Stanley Cooper оролцож байгаа. Амон Mo TV манай podcast-аа хамтрагчаар ажиллаж байгаа. За тэгээ өнөөдрийн манай подкастын хамгийн ихний зочдоор за эндээс нэхлээ танилцуулчих гэж бодож байна. Мөнхчин үлцэн ирсэн байгаа. За тэгээд MVP үлцэн ирсэн байна. За тэгээд Тэнэ маань үлцэж ирсэн байна. За сайн байцгаана уу? Юу хийцгаана? Сайн. Бүгдд нь амар тийм нөгөө уртлынх нь нөгөө хочмоч нөгөө одоо гуншин шаардлагагүй нац те. Чи гоё танилцуултаа чи Emoti Forex их бит экс мета юу киталт брендинг үүсгэн байгуулагч тэнэ гэж байна. Сайн зүгээр MVP-г л бол яалчгүй хэлэхгүй бол болохгүй байлаа. Тэгэл хэлчихлээ. Бусдын тэгээд тэг гоё шүү дээ. Одоо жишээ нь ингээл санжаа гэлт ингээл санжаа гэж мэднэ. Түүнээс яг юуны санжаа гэдэг нэг шаардлага байхгүй те. Тэнгүүд ингээд яг ингээ өөрөөрө танигдсан хүмүүс гэж бас гоё байдаг байхгүй. Та бүхнээр би бахархаж байна. За. За. Сайн гоё юм ярьжсэн шууд үргэлжлүүлээ гэж бодож байна. Тэнэ трифт юм уу те? Тэ. Үндэн. Аа. Тэ энэ одоо миний сүүлийн үед худалдаа авалт хийгээд байгаа. Нэг трифт шоп эд инстаграм дээр тав шүү гэд. Тэ тэндээ одоо гой гой трифт уцнууд оруулж ирдэг залуу үү. Тэ тэндээс авсан хүмүүд байгаа. Тэ. Би асуусан би сая трифт шоп нээсэн байхгүй шинээр. Одоо муухаар хэлэх юм бол комсын барааны хөтөлбөр нээсэн байхгүй. Тэгээд хэргэлж байгаа зарж байгаа гэсэн үг үү те? Хэргэлж байгаа биш. Бүр яг ингээд угаасаа хууч авц оруулж ирээд тэгээд тэрийгэ зарж байгаа байхгүй юу? Тийм. Тэр нь бол нэг garage sale гэдэг шүү дээ Америкт нэг чинь. Тэгээд тэгтээ хаа garage sale-ийг л арай яг нэг юм арай ялгаад илүү гой гой юмнууд ингээд авчираад тэгээд ямтхан зараад ингээд амар ямтхан зарж байгаа. Ер нь бол за би зүгээр асуучих болох уу? Хэдэр авсан бэ? Наа энэ нэг 200 юм лөө. Оо, тэгвэл үнэтэй юм байна. Яг энэ стилийг нь харахгүй. Би анх хизээ хөвлөс сагсан дээр үлээ. Тэний өмсөлөс би тэгээд пүүх чи ямар гоё өмд өмссөн гэдгсэн чи арай. Энэ угаасаа одоо ингэж юм загвар магвар гарахгүй өмд байгаа хөх. Тэгэхээр ийм юм би чи thrift shop нөгөө комсын баранаас л олж авч байгаа хөх. Энэ бол амар гоё өмд. Би бүр ямар сайн таагаад дахиад түрүү орж ирсэн. Аа энэ өмд гоё гэдэгх хөх. Одоо чиний өмсч над бодуулагч ч гэсэндээ ийм нэг стилч одоо эргээ мод норд учраас 90 оны нэг ийм принтэд ийм юм чи одоо эргээ мод норд учраас тэгэхээр одоо тэр нэг комсын барааны жишээ манай аав ээж мэж тухайн үед өмсөж байгаа л хайцсан хувц ус нь л одоо амар үнцэнтэй юм олдохгүй болч байгаа гэх тэр айгуу сонирхолтой. Тэр үеийн савх бол бас амар гоё одоо тий аав ээж жишээ үнцэн супер. Тэг ялангуяа одоо аав ээжийн үеийн одоо бидний насан дээр байсан үеийнх нь одоо тухайн үеийн фэшн гэх юм уу тий тэр чи одоо яг ингээд байнгын эргэж явж байгаа шүү дээ фэшн ч өөрөө. Тэгэхээр яг одоо яг тэр цаг үеийн ирдсэн байгаа гэх юм уу та. Тэгээд хүмүүс өөрсдөө одоо тэрийг арай орчин үеилэг болгоод холиод илүү өмсөж байгаа. Яг энэ цаг үеийн ирдсэн байгаа учраас одоо тэнд аав ээж өмсөжсэн нүг хувцснууд маань яг одоо үед хийх гэхээр илүү гоё болчиход байна. Тэгээд дахиж гарахгүй хамгийн гол нь одоо санжаагийн өмсөж малгаач гэсэн дээ 90 оны стил малга эргээ модонд ороод зүг харагдаад байна. За MVP Yeah, миний төч. Most valuable player гэж шүү дээ. MVP гэд хүмүүс жоо ойлгохгүй ч магадгүй. Most valuable player буюу тухайн одоо оны улирлын хамгийн үн цэнтэй тоглогч тий. Аа. Сэтгэл ямар байна хэнтэ. За тэрнийхээ талаар жоохон ярьж байна. Яг тэр шагналаа авч байгаа тэр мөч бол зүгээр үгээр хэлхий харахгүй тий. Яг багасаа мөрөөдж явжсэн яг авраг авахыг мөрөөддөг. Тэгээ хажуугаар нас тэр шагналаас мэдээж мөрөөдлөөсөн. Тэгээ үүрэл хэлэх аргагүй яг ингээд эхний ээлжинд бол яг багасаа сагсан бөмбөг яагаад сонгосон те тэр л одоо миний дотор бол баян бодогддог зүйл. Ингээд багада анх тэр спортын төв
ордондоо очоод багш дээрээ очоод үүр цахан багш манай баг нарын багш дээрээ очоод анх сагсан бөмбөг заалгаж байсан тэр үеэл тэр айгүй их дотороо дуусчих бодсон. Тэгэл тэрнээс хойш маш олон үе шатуудыг дамжиж явсаар яг өнөөдөр ингээл энэ цууж энэ да. Би ч гэдэг нэг сагсан дээр бас нэг жоохон жон жон гэх фэйсбүүк дээр юм бичээд байгаа байхгүй. Тэгээ тэнгууд одоо яалт ч гоо манай лиг чинь бичээд байгаа тий. Тэгээ яах вэ? Манай лиг чинь мань фэйсбүүкээ хаацсан үцэг. А манай лиг одоо чангалыг болцсон байгааз. Тий. Зүгээр нэг хар ирээд дураараа дөрөгдөг лиг бол биш болцсон. Зүгээр эренгүүт л чи болохгүй байна. Зайлаа. Өөрөө. Гэл явуулаа солиолтой. Харин тий. Тийм болцсон байна л да. Тэгээ яг одоо тий угаасаа нэг зүгээр нэг дурын гар орж ирээ саагааддаг. Тэгээ бас нэг тийм жижиг хэмжээний лиг биш болцсон байна. Тэгээ MVP авцсанд нь бас үлцэд бас хувьсаа баяр үргээ. Амар байлаа. Энэ бол гэхдээ бас зүгээр ч нэг хүн авчдаг бас лиг биш болчлоо шүү дээ. Тэгээ Азийн бас сайн лигүүдийн нэг болчлоо шүү дээ. Азийн топ 10 лиг нэг болцсон шүү дээ. Тэгж бичигдчихлээ. Азийн топ 10 лиг нэг гэдэг чинь амар баг. Тэн чи бас яг уурчаад дураараар бичиж чаас гадна бас эргэлдэж байгаа мөнгөөр бас бичигдээд байгаа шүү дээ. Тий. Одоо багууд нь энэ сагсан мөнгөтэй зарцуулж байгаа мөнгө тий. Одоо авчирч байгаа лигонор за тэгээ дээрэс нь бас өндөр уур чадвартай тасгалжуулагч нарыг авчирч байгаа. Тэгээ дэлгэрийн цалингийн одоо тэр нэ баажтууд тий. Лонгой одоо энэ жил 13 баг, эмэгтэй 6 баг гэдэг нийт 19 баг оролцож байна. Тэгээ энэ 19 баг оролцож байгаа бүгдээрээ л одоо энэ сагсан мөнгөтэй зарцуулж байгаа мөнгөнийх нь хэмжээ нь их болцсон учраас бас тэрнгээрээ топ 10 хэмжээнд нь хэмжигдээд байгаа мөлөө гэж би бодоод байна. Тэгээд ийм их мөнгө байгаа юм чинь одоо тэгээд дараагийн удирдал болох болгондо одоо дээшлж байгаа энэ баажтууд нь тэгэхээр энэ чинь дараа дараагийн одоо тохироонд бүртгэх юм бол ямар сайн тоглогчийг авчирч болохоор лиг болсон шүү гэдгээр нь бас нэлийн үнэлж хараад байгаа мөлөө гэж би одоо бодоод байна. Дуайт Хоуртд өдрө болгоно л бичиж. Оо яг надад асуу гэж бодчихлаа яг. За Дуайт хоёрд юу болчих вэ? Бид яарэ юу болчих вэ гэдэг. Дуайт хоёр яах вэ? Hey how are you гэж өчтдөг. Hey buddy how are you? Ибиими гэх тийм юм гэж. Мангар хөргөн энгийн гарвал шүү дээ. Тэгээ сүулт тэр нэг юм Дубайд нэг тийм бас нэг кап маяг юм болсон юм уу? Тэгээ тэрэнд Лебаноны нэрийн өмнөөс тогсон ч юм уу би тэр ойлгоо. Тэгээ тэр юугаа дуусцаа одоо би Филиппин ингээ гоё чилигээ байж нудахгүй Монголд би гэр бүлээ аваад очихмоор байна гэх тэгэхээр жоохон дулаарх дулаарч зүгээр ирсэн зүгээрээ тэгээ 4-5 сараас ирэхгүй юу гээд. Тэгээ нэг бит өрийн communication-ыг тэр хавцаа очиод зогссон. Тэгээл юу гэдэг нь шууд намайг ингээл нэг юм одоо Дуайтийн хувьд бол би чинь ингээл nobody хинч шүү гаш тэ. Тэр дэлхийн одоо загсч үний үед тэгэхэд шууд инстаграмаараа follow доол тэр миний тэ follow томолоо гэх нэгтгийж амар ингээд нөх хүндэрсгэж авахгүй байх. Түүнээс нэг од хүн чинь хэнийг follow тох энэ гэдэг амар ингээл цензуртэл үцгүүлгүүд тэ. Тэнгүүт надад бас айгүй хөөрхөн тийм энгийн ямар гоё хүн бэ л гэж айгүй санагдсан. Тэгээд ер нь бол дараа жил мэл бас тэ apps тоглохыг бол үгүйсэхгүй үнэхээр тэр яриа бол явуучаа гэхдээ эхлээд нэг Монголд гоё ирэхс нэг 11 онд ирсэн штэ. Би Монголд бол надад амар таалагдсан. Би Монголд буцаж очихмоор байсан. Хэвээ яг л чи хэвээ намайг зүв бодож исэн цагт бараг холбогдлоо гэлтэгчлээ л тэ. Би тэгтээ угаасаа мөгчин story ингэдэг юм шир. Гэс усааж. Аа нэр тийм байна. Гэтэ амар цөөхөн хүн дагаж байсан дуу. 200 хэд мэд байсан. Тийм 300 300 өрөхгүй байсан сагдчих. Нэ Дуайтиг ярьснаас та нэг бас Чармерсыг нэг ярьчаа штэ. Яг юу вэ? Марио Чармерс. Нилээ сенсац болсон штэ тэр чинь. Тийм. Яг уу Марио Чармерсыг авчирна гэдэг чинь тэр яала эхний жилд үлээ зүгээр тоглоомогломор хилчлүү яла. Эхний жилээс нь хоёр дахь жилээс нь. Эхний жилдээ тийм. Нэг амар легонор авчирна заа юм аа юу гэд. Тэгээд хинийг авчирх гэхлээр нь NBA авраг маавраг гэлтгсэн чинь яаж байгаа ч үлээ нөгөө судалгаад үтсэн чинь нэр л Марио Чалмс ирэх боломжтой байдаг хөхгүй юу. Тэр нь эхний жилд авчирна гэж бага сенсацлж хагаад тэгээ хоёр дахь жилээс бүр яг авчирхаа сериосны яриад тэгээд манаа хүн чинь болохоор яг сарын 40 сая долларын цалингаар ирэх гэсэн. Бид хоёр ингэ бичсэн мэс чи одоо ч гэсэн байгаа те. Би скриншот мод аваад бас явуулчихлаа тавьчихлээсэн баг. Тэгээд гол нь яг цалин дээр тохирцсон. Одоо амьдрах байр маяр бүх юмудаа ингэ тохирцсон байсан баг. Тэнгүүтээ мань үний хандлага надад таалагддаг баг. Ямар хандлага гаргацсан гэхээр яг ирээл тэр нөхөр цалингаа авч лагаал нэг талбай дээр гарвал гарчаал нэг тоглолт тоглосон болчоол би л одоо NBA-ийн авраг хүн би л од хүн ирээд энэ Монголын саксыг амар гоё харагдуулаад гэсэн тийм хандлагаар тоглох вэ гэдэг айц гараа те бид нар ч юм болохоор алалцаад авраг авах гэд хүсэж байгаа шүү дээ нэгдүгээр тийм хүсэл нөгөө аврагын төлөө нэг тийм явах хүсэл зөрг байхгүй юм шиг санагдаад
бичиж байгаа мессежүүдээс л харагдаж шүү дээ. Хоёрдугаарт болохоор ингээд амар их илүү юм асуугдсан баг. Жишээ нь надад ингээд хувийн жолооч байх юм уу? Надад хамгаалагч байх юм уу? За бараг л би чинь 7 хоногт нэг удаа массажинд ордог шүү дээ гэхэл. Тэгснээ ингээд очиход өөр экстра юм юу байх ингээд те нөгөө тохирцсон юмнасаа гадуур юм ингээд хүн байн асуугаад байхаар ер нь би бас өөрөө нөгөө олон ажилтнтай хүний яг нөгөө рефлекс шууд орж ирж байгаа байхгүй. Би хүн ажилд ярилцлага аваад цалинмал юм тохироод ингэсэн бол тэр хүн ингээд илүү юм яг уу асууж болно шүү дээ. Гэхдээ ингээд хандлагаас нь харангуйтай би тэр хүнийг ажиллах үгүйг ингээд олоо шийдчихдэг. Тэгээ одоо хүртэл ажилд авсан залууч нь ингээд 3 4 жил хамтаа явжл байдаг. Тэгэхээр нэг яг нэг тийм юу орчихсон байхгүй. Тэг за за окей тийм илүү тодтой юм амлж чам чадахгүй. Нэг таньдаг филинг орчихсон. Тэгээ чи баг ирээд тоглолт тоглоо гэдээ би хэлсэн чинь мань хүн намайг синдэд тэг алга болцсох. Мань хүн ч гэсэн нөгөө эго амар том байгаа шүү дээ. Тэгээ далуу болоо. Тэгээ тэр нэг true league үл юу лээ тэр мөрөндөө тоглож мөглөө явчих шиг байна. Ерэн зүгээр яг хоо легонер тоглогчийг сонгохдоо одоо бид нар чинь нэг хайлайтууд те тэгэл өөрийг нь ерөнхийдөө хайлайтаас л үгэнж байгаа шүү дээ. Тэр хүн аа за нэг ийм юм байна өнгөрсөн лиг дээр одоо тоглож байгаа ажил дээр нэг иймэрхүү ажиллаж байсан юм байна гэдгийг л харж байгаа. Тэгээд яг энэ жилээс би одоо баг дээр одоо чинь би лиг дээр бол сүүлийн баг лиг дээр ойрхон гэвэл сүүлийн баг 3 жил ямар нэг ажиллаар ажилчлаа. Тэгээд ерэн зүгээр багууд дээр ирж байгаа хүмүүсийг харж байхад зөвхөн одоо уур чадвар гэхээс илүү тухайн тэр нөх хандлага нь ямар хүн бэ? Хов хүн нь ямар хүн бэ гэдгийг нь юу аим сайн чухал. Одоо ярилцлах одоо баг хийх ёстой тий. За бид нар одоо чиний хайлайтыг хамгийн ихний шатанд бол бид нар чиний хайлайтыг хараад а чи бол манай баг тохирохоор одоо хэмжээний уур чадвартай ийм хүн юм байна. За хоёрт ингээд за одоо баг зэрэг ярилцлага явуудаг ч юм уу тий. Одоо яагаад ингэсэн ч юм уу ар гэрийн байдал нөө магадгүй одоо юу ч гэдэг. Тэр тлийн бас нилээ сайн судлах ёстой юм шиг надад санагдсан. Тэгээд одоо тэрнээсээ болоод өөр одоо алдаа гаргасан тийм тохиолдлууд бас манай лигт байгаа шүү дээ. Хандлагаасаа болоод одоо магадгүй өнгөрсөн жилийн одоо танд ирсэн early гэж шинэ ярьж дурдж болох уу? Болохгүй юу те. Ямарсан миний хувьд бол одоо early одоо тгийж харагдсан байдаг ч юм уу те. Одоо техникийн алдаа магадгүй одоо гардид одоо жоохон сүргээр нөлөөсөн байдаг ч юм уу гэд. Айгүй өндөр уур чадвартай хүмүүс байж болно. А тэгтээ дээрэс нь яг ирээд энд байгаа хүмүүстэй бас хамтарч хэрхэн ажиллаж чадах вэ? Хэрхэн ямар хандлагаар яах вэ? За тэгээд ийм бас та тэмцэх нөгөө чадвар те. Зарим хүмүүс бол одоо нөгөө мөнгө аваад, цалинга аваад, талбай дээр гараад хоч хоч нь хамаагүй нэг 20 оноо, 30 оноогоо аваад явдаг бол яг би ирээд энэ багийг яг авраг болгоно, тэр зорилгын төлөө явна гэдэг нэг тийм хүсэл зорилготой хүн байх хэрэгтэй юм байл хэлдэ. Ажиллаа л хийж ийн эсвэл яг тэмцэж ийн гэдэг чинь шал хоёр хүн концепт жоод байгаа байхгүй те. Тэгэхээр тэрийг бас судлан гэдэг юм. Яг наад яа наад хандлагын чинь жишээ бүр юм төгс жишээ одоо надад байна заяа. Манай Антони Смит. Сая бас та импорт плеер оф тэр боллоо те хамгийн үн цэнтэй одоо импорт одоо импортуудын MVP гэсэн үг шүү дээ легонор одоо мань хүн тэгж чадсан бас өөрийнх нь хандлагаас амар нөлөөсөн байхгүй одоо ингээл нэг үг ярихад анх Антони Смит ирчээд байжсан чи им манай коуч л жоохон таалагдахгүйсэн юм шүү тэгээ коуч явуулна гэд бүр улирал эхлэхээс өмнө те тэгээ дахиад улирал эхлэх байгаа юм чи явуулаад өөр легонор авчирыг гэд тэгээ би Антонит уулцсан байхгүй уулзаа тоол хэдэд би нэг антернет тутнасч амжаагүй л байсан. Тэгсэн чинь маньууны хандлага нь ингээд би бол үнэхээр одоо хичээж зүтгэж ингээд ажилламаар байна. Би одоо авраг авахын төлөө зүтгэмээр байна. Би ингээд те багийнхантайгаа ч гэсэн ингээд уусаад айгүй гой найзууд болцсон. Би аль хэдийн таноо оронд дасаа тэр чинь мар ирээд нэг сар гар болцсон биз те. Дасаад ингээд явж чинь би надад ийм дутагдaltaй зүйл байх юм бол шууд надад хэлчих. Би бүрэн бүтэн өөрчлөгдөе. А дээрэс нь Монголд авч байгаа цалин миний карьердээ авч байгаас хамгийн өндөр цалин. Цаашид би Монголд амжилт гаргаа явах юм бол би цаашдаа илүү амжилттай явна. Тийм учраас энэ миний хувьд маш өндөр хариуцлага. Тэ? Дээрээс нь би дүнгэж сая төрсөн ингээ хүүхэдтэй. Би ингээ аав, айл гэрийн аав хүн би ингээ тэжээх юм надаас хамааралтай хүмүүс байна. Тэгэхээр надад хоёр дахь боломжийг л олгочих. Аа тэгээд окей чам таалагдахгүй, коуч таалагдахгүй бол би нэг гомдлох зүйлгүй зүгээр явъё л гэсэн үүрэ. Тэгээд би бол баян хоёр дахь боломжид итгэдэг. Яруус ямар ч хүнд хоёр дахь боломж өгсдөг. Тэгээд багийнхан дээр ярьстэй. Тэгээд гэсэн ялангуяа манай капитан за тэгээд багийнхан бол юу яриад байгаа юм бэ? Ийм гой залууг явуулна гэж гэтгэл юм ярьж байгаа. Тэгэл аваад үлдсэн. Одоо Антони Смит ямар байдалтай тоглож чинь, тэг ямар нүүр нөлөөг энэ багт үзүүлж чинь гэдэг бол амар чухал баг. Тэгэхээр
өмнөх Антони Смитийн стат мстат янз бүрийн юм харах юм бол тэр өнгөрсөн жил Мексикийн лигээс ингээ кат оф хийгдсэн тий шууд ингээ баг нь ингээ кат хийсэн тэр ч юм уу эсвэл 120 оноотой тоглолт байхад 13 оноотой тоглож байдаг ч юм уу ийм тууштай биш юм статистикуд харагдана л та. А тэрийг хараад яг ингээ өнгөц дүгнээд за энэ бол муу тоглогч юм байна гэд авахгүй байвал байхаар. А гэтэл тэр хүний хандлага гэдэг зүйл чинь бол шал өөр төвшөнд өөрийг нь аваачиж байгаа хэрэг. Тэгээ одоо би Антони Смитийг надад худлаа хэлэхгүй гэдгийг нь мэддэг. Оо жишээ нь юу гэдэг өөр лигоноруудтай шоуцсан байх юм бол би чи өчтөр шоуцсан гэл тэгэнгүүт харин тийм ээ би шоуцсан юм а би ихдээ 3 цаг гэл яг гэрте ирсэн. Яг үнэн гээлдэг хэрэг. Тэр мэрч бол үнэхээр супер. Тийш ээ. Би нэг өөр лигоноор ажилт авсан ёо. Гэл баян ингээл юм шалтаг хийлээл худлаа хийлээлгүй ингээд тэгсэн чинь ингэсэн байхгүй тэгсэн чинь ингэсэнгүй яг ингээд харьж ийсэн чинь тэр лигонор маань ийм асуудалд ороод би үүрийн 5 цагт гэрте орсон би тэгэнгүүт ингээл ингэчлэг юм шүү дээ. Гэхдээ тэр тоглогч одоо манай байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө тэр хандлага гэдэг бол амар чухал. Гадаад тоглогч гэлтгүй ер нь Монгол тоглогчдын өөрсдийнх нь тэр хандж байгаа хандлага энэ тэр үнэхээр супер ингээд авьяастай тоглогч байна. Одоо би нэр цохоод явах те. Гэхдээ одоо ингээд 3 жилийн өмнө тэр тоглогчд гарааны тавд гарч исэн болвол одоо тэр тоглогч гараанд ч байхгүй байх шүү. Та нар зарим тоглогчдыг анзаарах юм бол. Тэгэл үлцэгтэй адилхан л тастай залуучууд байгаа. Тэгэхээр тэр хүний тэр хандлага гэдэг нь амар чухал зүйл байгаад байна ерөөсөө. Одоо тэр том жишээ чинь Diamond Stone гэж нэг өрөө байна шүү дээ. Тэр бол дийлдэдгүүгээд байгаа зү те. Айгүй олон хүмүүс хэлээд байгаа болохоор ярьчлаа шүү. За яг би наадах дээр чинь намаа амглаа. За үлцгээ гоё ярилъя. А миний хувьд энэ инфор тоглогч нар ирээд ер нь анхнаас нь шууд бүгдэнтэй айгүй гоё дотн хайрцаад байх нь бол хэцүү юм шиг байлаа миний хувьд. Тэгээд эхлээд хүмүүстэйгээ баг агаар таньж мэдлцээд хугацаа айгүй их ордог юм шиг байл. Тэгэл яаж яг одоо Монгол тамирчдын ихэнх нэг англи хэл хэцүү байгаа шүү дээ. Яг тэр үед нь бол ингээд айл болох ойлголцоод багийн айл англитэй хүмүүс нь нөгөө итгийг ингээ хооронд нь холболт хийж өгөө те айл болох хооронд ингээ ихэвчлэн мааз энэ төр явж ижил ер нь айгүй хоорондоо татна болно шүү дээ. Тэгэл тэрэнд бол нэлээд хугацаа орж иж хоорондоо татна болно. Тэгэд яаж яг яг нэг хүсэл эрмэлзэлтэй болчвол ер нь бол цаашдаа ойлголцоход илүү хамаар болчтой юм л. Одоо нэг юм баад байхгүй. Одоо Монголын лигт жишээлбэл лигонрууд нь ирээл ерөнхийдөө багийн лидер болчиход байгаа шүү дээ. Brothers жишээлбэл угаасаа л Diamondstone дэ өгөн ч гэдэм үү. Одоо ингэ тэгж яваад Монгол лидертэй баг үцөөхөн байна л да. Манайх байна. Өөр байна уу? Бусдын баг гадаад лидертэй юу? Хасын үлгүүд мүлгүүд ч бас тэгэл яг монголоор л явж байгаа юм шиг харагдаж шүү дээ. Гард ч гэсэн тэг. Тэнгүүд би арай асуух гэдэг юм. Одоо жишээлбэл хин сүлд их яг чухал мөчүүд одоо үлзий бүмэг аваад байгаа шүү дээ. Тэнгүүд Антони ч юм уу эсвэл болвол Кайри Майри дургуцт юм ер нь ажиглаж байна уу? Яг хав тухайн тэр ситуацаас хамаарад байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Жишээ нь одоо дөрөвдүгээр үеийн сүлийн 5 минутаас доош орсон те Кайри нилэн явж явж аваад нилэн ядарсан байл сүлийн төгсгтийн би тавьдаг ч юм уу. Эсвэл ингээд Антонигоор явуулж байгаа л эсвэл би болохгүй бол нөгөө те талба дээр аль нь байгаа нь тэр нь ингээд явдаг ч юм уу. Яг тэр үеийнхэн тоглолт хин нэлээд тоглолтод илүү гүрнөд чадамжтай байна. Тэрний илүү их тоглолтны тоглолтын төгсгэлийг тавьж байгаа гэж бодож байгаа. Кайри тэггүй яг нэг тодорхой яг тэр заавал байх ёстой чи би ингэсэн тэгсэн байхгүй. Кайриг би ингээ харангуй жоохон хай яж байгаа юм даун байгаад байсан санагдаад байхгүй. Өөрөө тоглолтын сэтгэл хандлуун биш ч юм уу. Тийм юм уу амар анзаарэгдэт байгаа. Тэр нь одоо сэтгэл зүйн дэш тош орсон юм уу байх шүү. Тийм үгүй байх. Тэгээд мөнгөчтэй хамт сууж аваад үсэн мөнгөчийн how you feel ингээ байнгын асууад байх л та. Та чи өөртөө ер нь айгүй их байнга ярилцсан юм шиг байлаа. Тоглолтын дээр үртэл би болохгүй нэв. Let's go Кайри гэж өөртөө ер нь л. Тийм. Тэр нэг өөртөө ярьж орилж байгаа техник авчдаг. Тийм тэгсэж ёо намайг яагаад суулгачих юм бэ шүү дээ хараал хийдгийг ч мэдчихгээд өөртөө ярьжсэн чинь тэнд эмхтэй шүүх шууд техник цаад хараалын үг хэлчлээ гэдэг юм ёо гэд бас тэр мэр бас хэцүү хэцүү. За би нэг их юм асуухгүй гэхдээ энэ дээр нэг юм асуучих юм та хэд шүү дээ те бүх цагийн Монголын шилдэг гарааны тавтыг тус тусдаа нэрлэх үү гэж нэрлэх үү ёо начи айгүй хэцүү асуулт гэхдээ бас хариулахад амарлах асуулт. Яг тэл өөр өөртэй шууд барил барилаар нь л хэлчих юм байна дөө. Би бол өөрөө хэлчих үү. Би ч баг хэлсэн дөө. Аа тав дээр шарвах. Дөрв дээр бол яг
би бол одгий л гээд байгаа юм л да. Өөр хүмүүс л тээр янз бүрийн юм ярьчих шиг л дөрв төр. Тэгэл 2 3 дээр угаас том санчир. Нэг дээр болол их яах вэ? Үгүй юу. Нэг дээр болохоор тий би эсвэл сэргэлэн ч юм уу л хэлэх байх та. Гэтэ нэг дээр угаас амар олон өрсөлдөгчтэй юм лээ. Миний хувьд бол нэг дээр өрсөлдөгч байхгүй. За. Их хоёр. А би яг Монголын саксыг нэг амар удаа мэдггүй л дээ мэддэг шудлаа яриад яг магадгүй 16 хоноос хойш л үзчихсэн баг. Нэгдөр бол би маргаангүй үйлч шиг тавина. Бүр яalt ч гоо. Тэ ахын дүнх нэг тэ ах нарынхаа урд дур орох гээд нэг дараахан байгаад байх шаардлага байхгүй. Үнэхээр ур чадвар бүр тэнгэр газар шиг өөр. Тэр одоо адгийн наацхан бөмбөг залал тэр талбайг мэдэрч байгаа мэдрэмж өөрөө клач байдал тэ бүх зүйл дээр. А 2 3 дээр мэдээж санчир билгүүн хоёрыг бүр яах аргагүй маргаангүй тавина. А дөрөвдөр яг prime болор тулга тий. Аа. Байвал бараг л легон шиг л байсан байлээ шүү дээ. Тэр өмнөх тоглолтууд гэсэн. Тэгээд тав дээр бол ялчгүй шарвах. Энэ энэ тав бол миний яг Монголын л яг гарааны тав юм байна даа л гэж бодож байна. За тэн ах. За ямар ч гэсэн 2 3 дээр бол маргаан байхгүй хөө. Тий. Одоо санчир билгүүн хоёр бол цаалттай орох байх. За мэдээж тав дээр бол бас маргаангүй байх гэж бодож байна. Тэгээд би баг нэг дээр инхи од орчих юм л да. Оо би нэг инхи одыг тавьчихсан шүү дээ. Тэгээд дөрв дээр баг од яхаа орчих واخ. Тий. Нэр инхи одыг тооцох юм шүү дээ. Тий. Нөгөө гадаад инхи одыг тэгээд би яг нэг дээр л гэж бодож байна л да. Дөрв юм уу нэг юм уу тий. Ерэн зүгээр одоо шин орчин үеийн сагсан мөнгийг харах юм бол би инхи одыг бүр нэг дээр тавьмаар байгаа. Тий. Дөрв дээр биш. Одоо бид нар ч юм бол ер нь багасаал өндөрт зогссон нь хүчээр чамаагүй одоо төвийн төвч болоод явдаг тийм. Одоо магадгүй мөнгөч нь төвдөр тоглож үдсэн байх би бол тэгж бодож байна. Би ч гэсэндээ 10 жилдээ одоо төвийн байрлал дээр дөрвдөр тоглолдог ч юм уу тийм. Анги дундаа ч юм уу ингээл хизээч одоо чи манай ч одоо тийм байлаа чи метр ир бол төв. Хизээч метр иртэй чи одоо холддог уур чадвартай юм байна. Эсвэл чам тийм болгоно гэдэг үе юу ерөөсөй байсангүй шүү дээ. Тийм учраас топ тав гэх юм бол би нэг дээр бүр инхи одыг тавих. Би нэрээ За за уучлаарай ханд. Би их хатга марцсан байна. Тий их хат үлцэн хоёр л тавь. Ялтчих. Та дөрөв тава хэлсэн юм аа. Хэлсэ. Тав дээр шарвах тэгээ дөрөв дээр одгиях. Аа тийм. Аа миний хувьд болохоор шууд нэг дээр бол их ах гэж бодож байна. Тэгээ 2 3 дээр том ах санчрах тий. Тэгээ дөрөв дээр бол монх ахыг оруулаа. Тав дээр их хоёр ах. Вэ их юм. Отгяхыг ороод яхаа. Ингээд ой сонголт байна. 4 5 дээр ихтэй яг 5 дээр тоглолт өнөг 4 дээр тавьж болох уу? Яа болно л доо. Гэтэ 4-ийн байрал гэдэг чи одоо айгуу чухал болчихлоо л доо. Одоо дээхэн үед болдог байсан баг. Одоо чин 4-ийн тоглогч гэдэг чи өөрөө 3-аа шиддэг болсон. Хурдан тоглоход маш хурдан ордог болсон. Одоо магадгүй одоо Паскас Якам ч юм уу те. Тэгээ Карл Энтони Таунс ч юм уу ингээд 4-ийн байрал амар чухал болсон учраас бүр онцгойлон харах хэрэгтэй. Өлзигийн яг мэш нийсэн монх бол бүр яг бүр одоо орчин үеийн дөрөв бол яг л монх бол яг л супер л дээ. Ялтчихв. Чи ийм өмсчээд тах чинь нэг дээр. Манай эпс дээр бас хоёр тоглолт ирсэн юм шүү. Тийш үү? Гэхдээ үе тэр ихний жил инхий од тэр тэмцээн нь одоо нэг 3 сард нэг тэмцээн гэдээ ингээд хоёрхан тоглолт ирчээд явцсан байхгүй. Тэр яваг гэсэн бол манай гаврыг авцаа. Тэр чи удирлын тоглолтонд ирлээ. Удирлын тоглолтонд сүүлийн 2 тоглолт нэрсэн байхгүй. Тэгээд үлдээд плей-офф тоглолтсон болвол Эйпс аврах авцсан гэж. Яагаад тэгэхэр тэр жил хасын үлгүүдтэй ганц өрсөлдсөн баг нь манайх. Бусдыг нь ерөөсө 4-0 4-0 гоош авцсан шүү дээ. Өрсөлдөн үзүүлж маш ойрхон тоглосон. Яг инхий одын тэр нэг ирсэн 2 тоглолт би бас сайн санаж байна. Тэгээд супер шүү дээ. Юуг нь одоо яагаад чухалчилж үзсэн бэ гэхээр яг нөгөө тоглогч нарт донд одоо дедлиг дээр ирж тоглож байгаа шүү дээ цааш. Одоо бид нар бол элитийн л одоо нөгөө NBA-тэй ор хамгийн анхных гээл одоо Америкт одоо сакс тоглож байгаа гэж хэлдэг. Тэгээд ялч хэр одоо ур чадвар ялгаа гарах нь уу те. Яг манай тоглогч нарт донд ирээд цааш хэр ялгарах нь уу гэдгсэн тэгээд ялч үнэхээр л амар хэл те. Үнэхээр л тасгаа. Тэр чин бол мань хүн бас одоогийн шиг бэлтгэгдсэн үе юм биш үү тийм шүү дээ. Одоо NBA тоглож байгаа шүү үе шиг биш үү. Өчлөө шүү дээ. Одоо бо тэр болчингийн мас цаас нэмэгдэл тэр хөдөлгөөн бүр шидэлт мэдлээ. Тэгээ тэр үед зүгээр бөмбөгөө одоо залаал одоо хурдан тоглоход орж байгаа ч юм уу те. Тэгээд тэр пасс өгч овижн
Тэгээд тэр нэг юм тайван байгаа байдал энэ төр гэж. Ер нь бол бүр шал ангид л. Ганаад пас өгсөөр 30 он ахуулсан шүү дээ. Тийм шүү дээ. Өөр нэг 30 он авсан. 2-3 хүн татчих ороод гаргаал ганаа 30 он ирсэн. Тэгээд тэр бол үнэхээр аимсан. Одоо тий тэрнээсээ дахиад амар болсон. Тэгэнгүүт тэнд байгаа өрсөлдөөн тим аим шир үн тий. Тэгэхэр чин тэр NBA-д орно гэдэг нь өөрө хэдэн мянган одоо боломж дундаас нэг хэдхэн хувилаар ордог тий. Тэгэхээр тэр зүйл бол тэнд олж байгаа сакс бол бас бүрэнхээр өөр төвшөнд болчоод ээ. Тэгээ. NC-ийн сагсч өөр шал өөр философтой, шал өөр одоо культюртэй явдаг. Тэгэхээр тэнд бол бас нэлээд хатуу шир үе юм болжоо. Тэгээд их одын тоглолтыг бол идрээх бол одоо ингээд шууд ингээд хөрхөн хулгай лайв майвар ингээд байнга тоглолтын тайлбарлаж байгаа. Тэгээд тэнд бас тоглож тоглолтуудын бас мана сакс тоглодогч вэ, сакс сонирхдагч вэ, бүх хүмүүс ер нь хараад үзээд үзэх хэрэгтэй. Үзгэлэн хэрэгтэй гэж бодож байна. Яг зөв би үлзээс нэг асуулт асуумаар байна. Одоо MVP улирал болсон шүү дээ. Тэгээ тэрний хамгийн чухал зүйл нь бол би үлзийг одоо бүх тогтөгчдийг оноостой дамжуулалтаар тэргүүлсэн нь бас нэлээд дэгүр орсон болов уу гэж бодож байгаа. MVP шалгуурт тий. Тэгэнгүүт үлзийн энэ жил анх удаа шинэ одоо коучинг системд тоглолцлоо. Манай бүх товтлогоо заавал нэг систем явдаг. Заавал хөлбөр дууддаг. Тэгэнгүүт за өмнө нь бол үлзийг хүмүүс нэг номер дээр ярихдаа шүүмжилдэг гэсэн юм болохоор үлзий нэг номерийн одоо холбогч биш. Үлзий бол оноо төгсч скорер шүү дээ. Дироус төрлийн хүн холбогч. Одоо ер нь бол оноо авдаг төрлийн хүмүүстэй гэдэг чинь тэгээд үлзий өөрөө энэ жил өөрийгөө бас харууллаа. Одоо хувьсч чадах те. Тэгээд оноостой дамжуулалт бас тэгээд үлзийн хувьд ер нь тэр өөрчлөлт ер нь хэр байв чамаас хэр одоо хүчин чармаалт гарсан. Тэгээд бас нөө бөмбөг Одоо түрүү санжаагийн асуултаас яхад одоо бөмбөгийг чи эргэдэг шуваарлах гэдэг шүү дээ. Тэнт ч өгчмөрэн, энт ч өгчмөрэн, энт ч манад багийн тогтогч алчмаар байна. Эсвэл тэр импорттой өгөөд баталгаатай оноо авчмаар байна те. Тэгэхээр ер нь чи тэрэн дээр ер нь өөрийгөө хэр бэлдв. Ер нь ямар байв энэ удирлын турш чи бас ингэ дамжуулт өгөх гэж тоглох нь үү? Тий, тий. Яг уу ихэвчлэн тэр удирлын эхлэхээс өмнө нэлээд удаан бэлтгэл хийсэн л те. Шинэ ковч дээгөө. Тэгээд ихэндээ бол нэлийн хэцүү байсан. Өөрөнгө ингээд довтлчмоор байвч ингээд айлалах ингээд паслаад байх нь. Гэтэе яг уу пас өгөөд нөгөөтг нь ассист болоод нөгөө манай багийн залуучууд оноо авах нь над илүү сүлдтэй кафтаа санагдаад. Тэгээд тоглолтын дээр гэхдээ айлалах санснараа тэгж чаддаг л тээ. Эхлээд одоо Батбаарт өгөө шидүүлч тийм үү гээл тээ. Бас нөгөөтл санчарт өгөө шидүүлчмээр яд ингээд айлалах хуваарлал дээд. Тэгээд ер нь яалтч нэг ганц хоёр нь бол гомддог нэг тиймэрхүү үйл бол байгаа. Тэгээд гомдлооч гэсэн надад л хэлэхгүй л ах л та ер нь дотроо. Комтдаг. Подкаст руми хамтрагчаар Mo TV бидэнтэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Mo TV-гийн премиум багцыг идэвхжүүлснээр кино багц, үүн дээрээ нэмээд цуврал кино багц маань дагалдах юм байна. Гадаад дотоод ийм бүх телевизийн сувгуудыг үзэх, за мөн телевизийн хөтөлбөрийг 7 хоногоор нь ухрааж үзэх боломжтой. 120 минутын бичлэгийг хийж хадгалах, а мөн нэг удаа бүртгүүлсэн бахад тэрхүү бүртгэлээрээ 4 device, 4 утас, 4 зөвлөлт та зэрэг хандах боломжтой юм биш үү? Ингээд подкаст руу явтрагчаар мотив. Юн дээр үлцээ бит хоёрын уучралыг та хоёр сонсгоо. За тийм. Уучрал гэв. Бид нар ч нэг анхны жил Apes би тухайн үед ажиллаар Тайландд очижсэн байхгүй. Тэгсэн чинь багнуур толлууд гээд багтай манай Apes тоглолтой. Тэг манай холбогч чинь гаан эрдэнэ байсан. Тэг үлцээ энэ хоёр яг тулдаг байхгүй. Тэгсэн чинь үлцээ бүр алаад байхгүй. Очоод бүмгээг нь таслаад ягаал тийш япааслаад гурваа шидэл пумпа. Тэг чи чинь тэр чи 34 оноо манай авлаа. Яалаа. Би өдөр тоглолтын 4 тэгэхгүй санахгүй байна. Ямар ч байсан 30 нэмэх оноо авдаг. Үлцээ тэр жил руки тоглогчдрыг бүх оноогоор тэргүүлсэн. Оноо авалтаараа тэргүүлжсэн тий. Би яалаа баг 15 орчим оноод унтчихжээсэн санагдаад. Үгүй ээ 20 гаруй. 20 гаруй. 20 тий. Тэгээд гамбаача хажууд нь бас нэг галзуу юм 20 нэмэх оноо 10 нэмэх бөмбөгчлөө тэгээд энэ хоёр чинь яг тэгээд тэр багийг авч авчихсан тийм ер нь бол а бас нэг төвийн залуу байсан 10 хитэн бас блокороо тэргүүлж мөргүүлээ нэг тоглолтод 9 сам 9 блок хийжсэн тийм ганц зэрэг ганц зэрэг байсан тийм тэгэл яг тэр манайхтай тоглосон тоглолтыг харчаал би үлцгийг за би эргэжэл энэ залууг авнаа л гэж шийдсэн яг би чинь ингээд телевизээр үзэж байгаа би им афростэй нэг юм Тэгэд надад зүгээр гол нь яг юу н амар таалагтаадсан гэхээр тэр яг нэг юм юу гэдэг тоглолтыг тэр удирдах байгаа арга барил гэхээс илүүтэй амар юм эвсэлтэй хөхтэй байгаа зүгээр. Ингээд нэг юм хичээхгүйгээр тэр бөмбөгийг залж ин хичээхгүйгээр ингээд кросс хийчихэж байна. Хүний хүчлээл нэг ингээд сакс тоглолт юм шиг шал өөр байгаад байдаг шүү дээ.
Тэр нь яг надад бүр яг ингээл нүтэн туссан байхгүй. Оо энэ энэ хүүхдэд жоохон юм юу цаагаад ингээд ингээ коучинг систем оруулчихвал энэ бүр амар тоглож болох юм байна гэд мэдээд. Тэгээд яг хөө санал тавиагүй явж исэн. Би угаасаа дотроо бодоод явчихсан. Хаантай юутай ярьж ин марчин гэдэг мэдээлэл авал байдаг шүү дээ. Тэгээд бүх тоглогчч байгаа баг гэрээ шахуу хийчихээ. Тэгээд манайтай би 9 сард болцсон байхгүй. Лигч 11 сард 12 сард эхэлчихсэн шүү дээ. 9 сард уулзаад. Тэгээд яг хөө заах энэ юм саналтай байна аа ямар байна гэдгсэн. Тэгээд мань хүн окей болж ийн гэл хүлэн зөвшөөрөл. Тэгээд л яг 2 дахь жилийн тоглогчийн хувьд бол жинк макс контракта бит 2 зураал. Тэгэл за зөвхөн одоо бас тухайн үеч 3 сар 3 төр их цаг зарцуулдаг байсан тий. Тэгэх юм. 100% харилцаа 3 3 гэл. Тий бит 2 ч хоорондоо тохироод бас. За чи 5 5 төр илүү сайн анхаарна шүү. 100 мөн бол яг мэдээж 3 сар 3 байж болно гэд. Тэгээ яг 5 9 5 төр илүү сайн анхаарал өнгөрсөн жил орж ирсэн л тий. Тий. Тэгээд яалтчгүй энэ чинь өнгөрсөн жил нөгөө Монголын шгшээ мгшээ дээр өөрийгөө бүр харуулад тэгээл үлрэл дээр ч гэсэн дээр маш сайн тоглолт бай. Тэгээл 100 болол хэрэнгүүч үлзий дээр алаан болж байгаа юм чинь. Тэр ч багаас ийм ч оффер орч ирэл, энэ ч багаас ийм ч оффер орч ирэл. Зарим нэг нь худлаа ялэл, танаа мөнгөчин чинь дампуурцсан мампуурцсан, над багт харж байгаа марж байгаа. Чи өөрийнхөө ирээдүг бодно. Тэгээд тэрнэр би дүүдээ маш их баярлалтай. Манай дүү ганц л хариулсан. Би гарчих юм бол манай баг тарчих юм байна. Тийм учраас танаа багт очиж чадахгүй нэ хаа уучлаарай гэж хариулчихсан байна. Би тэрэнд бол амар баярлалтай. Тэгээд ялтчгүй ингээд тэр бас тухайн үед мань хүн өөрөө капитан болоогүй жиж би энэ багийн одоо зүрх гэдгийг ойлгох завжсан байхгүй. Капитан гэдгээ те. А тэгэл ямар ч эргэлзээ байхгүй яриа байхгүй коуч хоёр бараг хоёр талаас за шинэ капитан сонгох үед за чи нэр хэл гингүүд үлцгийг гэдээ бараг зэрэг хэлж тэгэж одоо бас сүлд капитанаар сонгосон дүүгээ. Тэрэнд бас их баярлж байна. Анхны харцаар л одоо тэр тоглолтын дээр л би үлцэд дурлсан байх нь шүү дээ. Тэр жил чинь миний яг анхны жил шүү дээ үлцэлтэй. Яг багнуур толнодоогаас яг үр цахан багшаагаар яг багнуурынхаа залуучуудтай анх орж исэн тэр нас над хамгийн анх тэгдлийгт орж байгаа нэг айгу таалагч исэн тэр жил. Тэгэл тэр багаас тоглосон дээр өөрийгөө нээж чадсан л гэж боддоо шүү дээ. Тэр супер. Бас нээхдэх боломж ч байсан. Яг тэгэхээр яг нөгөө гоцлоод явахаас өөр аргагүй байхгүй. Тэ. Тэнгүүт айгүй сайн харагдсан, цойлсон. Тэгэл тэр багаас яалчгүй үлзээ гамбаа хоёр харагдсан. Уусаа харагдчихсан. Тэгэл одоо тэрнээс хойш гамбаатай 3 жилдээ зоны үйлрэлд ажиллахад бид төрчсөн салахгүй байнгын хамт 3 3 гээд хамт явцдаг. Тэгээ одоо бүтэн жил 3 жил баг дараалал хамт явчихлаа. Баг өөдж шít хоёр бинээсээ. Тэгээ гамбаатрийн гар бас арай тий. Бүр ингээд бүр ингээд баг хуршурх гээд явчихдаг тий. Тэр wings band одоо хийх юм би. Ингээд зогсож хороо ингээд явчихдаг шít. Тий. Бүр арай л амар би бүр ингээд хараал бүү ямар амар урт гартаа мгий харвас амар ойлгомжтой. Гамбаа бас гоё тоглогч тэр. Сая тэр на коуч нэг жоохон тоглолцохгүй маа. Сая тэр сүүлийн тоглолтын дээр идэж ууж явах суулгач би тэгэл харамсаа л ёо. Би яг мөгчингийн ажил суучихс чи яа. Аа тэт тэт яг үнийг хэлэхэд мөгчингийн ажил суух бас тирэтэй шүү. Аа аслаа үн тирэтэй үзэж байгаа чи ваа гэж бодчихээн. Би өөр. Тэр бүр сүүлдээ тоглолтондоо ашиг мөгчингийн ярианд орцсон юм гэж. Яг тий болчаа. Тэгтээ одоо ер нь сая холбоо явж явж байгаа тэгээд нэг шийдвэр төрөөд квант блоклж блоклоод тэгээд тэр яг блоклсан юм уу? Аа. Тэр чинь яг хэвээр зүгээр миний л ойлгосноор зүгээр хорлож байгаа л юм байна гэж бодлоо. Тэгээд урттаа баг яг ясэм дээр багийн эзэнт ч юм уу баг хэрэгтэй юм байсан биш үү тэр чинь. Гүйлтэ 3 жил чинь багийн үйл ажиллагаанд оролцохгүй гэхээр би эднэртэйгээ локер өрөөнд орж зураг авахулчдаггүй шүү хамгийн наазах. Тэр чинь ингээд айгүй юм уу хорлолт авахгүй. Аа чи бага үзмөр байх юм бол плэт аваад үзгээ те. Тэр нэг плэтэндээ ч яах вэ зүгээр. Гол нь яг юм нэг юм дормж байтал би амар хүлээж авсан байна. Би энэ багийг ингээд сэтгэл зүрх бүх юмараа ингээд хайрлаад те. Тоглогчтой бол би ингээд баг л одоо над манай ажил дунгууд зөндөө байгаа те. Надад одоо нэгсэн до надад мөнгө хийж өгч байгаа ч юм уу надад ингээд ашиг хүртэж байгаа манай ажилтнууд зөндөө байгаа шүү дээ. Миний компани дээр тэр ажилтнуудаасаа бүр илүү би энэ хүмүүстэй чинь ингээл амар хайрлал. Тэгэл ингээл энэ багийг авч явах гээд бүх сэтгэл зүрхээрээ ингээл энэ чинь зөвхөн хобби шүү дээ. Тэгээ энд маш их ингээл санхүү зараал. За тэр санхүүгээс гадна яг хүмүүс нөгөө санхүү зарчих нь хэрэг зөвхөн нэг мөнгө
зарсандаа л ингэдэг нэг шойлгоод. Тэрнтэй чи хамт маш их сэтгэл зүрэх одоо пашн гэдэг зүйл явж байгаа байхгүй тэ. Тэгээд надад тэр зарсан мөнгнөөс эргүүлж орлого олохоос илүүтэй тэр гой гой хожлуудын араас локер өрөөнд багийнхантайгаа хамт ахуулах зураг гэдэг зүйл надад дараа нь үлдсэн шүү дээ. Тэр memory одоо ой санамж надад үлдэх байхгүй тэ. А тэнгүү трийг надаас аваа хийчих واخ. 3 жил энэ багтаагаа чи үйл ажиллагаанд нь ойртож болохгүй шүү гэдэг чи юу гэсэн үг юм бэ? А яг уу энэ банк гэдэг юм уу энэ зүйлийг холбоо эргүүлж харах байх гэж найдаж чинь. Эргүүлж харахгүй бол яг үнэндээ бас тэгэл эргэл бизнес лигээ хийгээд явах сонголт нь бидэнд бүрэн дүрэн байх шүү дээ. Яг үнэхээр тий. Би яг нэг анх одоо яг мөнгөчингийн ярьж байгаа ингээд өнцгөөс харах юм бол бас тийм юм байна. А би болохоор өөрөөхөн өнцгөөс харангууд мэдээж би мөнгөчингийн дотроос орж харахгүй байхгүй. Тэгэхээр багтаа амралгүй болцсон юм чинь жинхэнэ сандал дээрээ хэвээ яагч саагч болох юм биш үү гэж би бодсон байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг оо багийн биш тэр чинь суудаа худалдаад аваад ирсэн юм чинь үзэгч гэсэн үг. Үзэгч болчих жоох байхгүй. Тэр ирэхэ бүр илүү идэлх юм биш үү гэж би өөрөлийг нь бодоодсон байхгүй. Яг ирэхэ бүр сайн идэлч нэг үтсэн шүү дээ. Тэгэл нэг бандуулсан шүү дээ. Тэгэл яг яг тэгээд надад бол гоё л өгдөг шүү дээ энэ бүхэн чинь. Бүх юм дардан байна гэж байхгүй. Тэгэл алдаатай оноотой дэше доошотой л явж байгаа л нэг юм процесс л гэж хараад байна шүү дээ. Үлзий одоо юу аах вэ? Одоо нөө нэг өмнө чинь болохоор одоо жишээлбэл бид хурын хувьд бол ингээд одоо тус тустаа өөрөстэй юм хийдэг. А үлзий болохоор яг өөр хин хийж аав одоо сакс болчиход шүү дээ. Тэгэхээр өөр юм хий гэсэн бодол байдгүй эсвэл зөвхөн сагсаараа ер нь амьдрахад одоо Монгол хангалттай гэж бодож байна уу? Яг уу хангалттай л байх л да. Тэгтээ яг хажуугар нь мэдээж юм зам сураад юм хийж ирсэн нь ер нь зүгээр л гэж бодож байна. Ямар нэгэн эрсдлээ тооцоод тий. Тэр нь одоо чухал байгаа. Тэгээд ер нь тэр талаар сайн одоо судлаа л явж байгаа л да. Би бол харин ч үлцэг бүр сагсандаа л 100% анхаарасаа л гэж үзсэн. Би ч гэсэн ер нь баар бүх сагсчдыг л тэгээсэй гэж үзэж байна. Ягаад тэгэхээр одоо энэ залууг би бол экспорт хийх юм өрөдөж эхэлж байгаа хөөх. Би энэ залууг Филиппин юм уу, Тайван юм уу, тэ? Нэг Азийн топ багт наваачаад тоглуулахыг хүсэж байгаа хөөх. А тэр холбоос үл бай надад аль хэдийн үүсч гисэн бэлэн байна, өчнөө агентууд байна, юунууд байна. А тэр зүүн Азийн лигээс жишээ нь Манаба гээ орох уу гэдээ бүр санал тавьж байгаа хөөх, тэ? Тэгэхээр энэ дивжэ гэдэг юм уу, энэ зүлчмөр улам өрөгтүүд ингээд гараад ирцэн байхад хэндүү харин ч чи стожинг нөгөө копи брайнтинг хилдэг гэсэн нэр тэ үрийн дөрөв цагт би жиминд ороод бэлтгэл хийж байгаагаараа би эндрээс ялгарч ийн гэдэг шиг л яг нэг тэр яг сагсан бөмбөгч гэдэгтэй л нэг 100% анхаарч үзэгдэт байгаа 30 гартлаа тэ тэгээ тэр болтол чи хангалттай зайлаа авна мөнгө цуглуулна импорт экспортлогдоод тэ одоо экспортлогдоод гэнэ одоо импорт тоглогч гэж яриад байж болоо легонор болж явна гэх юм уу тэ гадны орн лөө тэгэхээр тэнд очоо чи бас өчнөө залны юм уу гэл ингээл тэр бол асуудалгүй харин ч баг одоо юу гэдэг илүү тото бизнес хийгээд өөр юм анхаарлаа хандвал чи илүү зовх юм шиг надад санагдав сагсандаа л 100% анхаарах юм болоо одоо ер нь Монголд шинэ юм эхлүүл хэцүү шүү дээ тий яг одоо шинээр бизнес ч юм уу одоо юу гэдэг тэгээд хажуугар нь өөрөө бас тэрэн дээр тэгж оролцоход үлдэж шин цаг олдохгүй шүү дээ. 3-3 одоо бүтэн жил ялчгүй сагс тоолж байгаа үний хажуугар. Тэгэхээр яг одоо нөхцөл байдал нь бол тийм юм уу зүтгээд явж байгаа зүйл зүгээр их. Тэгээд бусад одоо Азийн улсын лигүүдэд бол үлдэж шиг тоглогч бол амар хэрэгтэй байхгүй. Нэг номер дээр бол ялангуяа хурдтай, шидэлт сайтай. Тэгээд одоо сайн дамжуулж байгаа энэ нөхцөлт бол илүү боломжтой юм шиг надад санагдал. Би бол ерөнхийдөө одоо яг ингээд сагсан хүмүүс тоолж байгаа. Сагсаар яг явж байгаа хүмүүсийг бүгдээрээ яг зөвхөн сагсаа хийгээсэй гэж амар хүсдэг байхгүй. Тэ. Тэ тэрний тулд гэхдээ бас одоо миний нөө байнга л хэлээл байгаа юм юу гэхээр жоохон өөр өөртөө хов хүний юун дээрээ карьер хөгжүүлэлтэн дээр амар анхаармаар байхгүй. Одоо жишээлбэл одоо шууд хатуу хэлэхэд өлзий бол жишээлбэл тэр нэр огт анхаардаг хүн байхгүй. Одоо чи анхаарах хэрэгтэй байхгүй. Нэр доломч хүмүүс бодлоо шүү. Би өөрөө бодлыг хэлж байна. Анхаарах хэрэгтэй. Тэгээд ийм бүх тоглогчд анхаарах хэрэгтэй. Ялангуяа үлзий бол одоо тэргуун тоглогч болсон. Залуу хүн байна, царай төс байна, карьер бүх юм байна. Одоо жоохон тэрнээр анхаарал анхаарат үзэх гэмгүй. Одоо чи би тулуун молоотой бичдэг аахгүй манай баг.
яаж ийна ингээд энийг ингээд уухгүй мө хойлоо ингээд Instagram Facebook гой болгоё л да гингүүд. За sorry толуу. Худ штэ гэдэг ч аахгүй. Тэ худ штэ амар худ санагдаад байд юм аа. Тэгээд ингээд та зөвхөн ингээд ad story хийгээл яваадах юм. Өөр юм гэсэн юм own story байж ич наа чиний account ч өөрө ингээд хөгчин. Тэгжи чамаа хүн таагна. Тэгэхгүй зүгээр л хүний mention хийсэн юм ad хийгээл яваадах юм бол яах вэ? Чи байдгаараа л байна гэ бийс аахгүй гэсэн чи хичээнэ. Тэгтээ тэгтээ л худ хаахаа гэдэг ч аахгүй. Тэг юм жил яг наадхан дээр чи бидний нөгөө багийн одоо маркетинг гэх юм олон нийтэд танилцуулж байгаа энэ контентын хүрээнд бол яг тоглогч бүртээ нэг нэг тулж ажилласан. Та нар хэрвээ анзаарах юм бол эрдэм төгсөн хүртэл хайлайт манд байгаа. Тэ хэдэ одоо заминаас тоглолтог. Эрдэм төгсөн хүртэл. Тэ яг цөөхөн минут гарч байгаа. Цөөхөн минут гарч байгаа ч гэсэндээ амар гоё хайлайт нь байгаа. Тэгэхээр үлзий маань өнгөрсөн жил Apes-тэй контракт тэгээд Apes байж багнуур тулнуудынхаа профайл зурагтай байсан гэж бод. Ер нь эдгээр чинь сошиал мөшлөө нэг тоод хүн бэлээ. А гэхдээ одооноос бол маш сайн тоож эхлэв чи 16 70000 даагштай болцсон. Постер мастер юмнууд шал өөр болж байгаа. А тэгэхээр яг нөгөө багийн менежментийн хувьд тоглогч бүр дээрийн сошиал медиа ч юм уу тэр карьерийн хөгжүүлнэр тулж ажиллаж чадахгүй байнал та. Эсвэл инкүү нэг сая дааш худалдаа даагаад өгч үү. Том орнууд ч юм бол яг нөгөө тоглогч өөрийн менежертэй байдаг тий. Өөрийн менежертэй, өөрийн зурагчтай тий. Өөрийн медиаг нь хийдэг багтай байгаа. Тэр ихтэй баг ийм зах зээл одоо байгаа юм шүү. Тоглогчдын нэг одоо нэг менежер хүн ягаад 10 тоглогч менежж болох вэ? Тэ. Одоо би жишээ наадны талаар байгаад байгаа юм шүү. Жишээ би яг наадны талаар ярих гэдэг байгаа байхгүй тий. Үлзийн одоо талбан гадуурх асуудлыг нэг менежер хүн зохицуулж явах хэрэгтэй байхгүй. Энэ рекламд оруулнаа, энэнд оруулнаа, бэлтгэлийг чинь засвардуулахгүй, энүүгээр явуулнаа, ийм ховц өмсүүлнэ. Энэ арга хэмжээнүүд дээр очиод нэг харагдчихаа. Энийн хүмүүстэй танилцчихаа. Гэдэг юмнуудыг тэр цаана менежер хүн зохицуулаад явж байдаг. Тим ер нь бол болох хэвээр. Одоо шинэ би яг хуу Тейтми өөрийнх нь хувийн зурагчийн энтриг дагдаг байхгүй тий. Яг тэд нар айгүй том бажиттай болохоор бүх айлын тоглолтороо тэр үнийг дагуулж явждаг. Одоо жишээ нь яг хуу одоо манай холбоол гэхэд үлзийн одоо тусдаа зурагч нь жишээ нь мандат олохгүй л байхгүй тий. Одоо тэр зурагч нь бол зөвхөн үлзийн зургийг авахгүй л орох гэдэг шүү дээ. Тэгэхэд магадгүй манай холбоо бол одоо за багийн чи ростер ингээд дүр суудчаас одоо имиж хийх хүн байхгүй ч юм уу тий. Одоо шинэ санжаагч гэсэндээ камертаа орж ирээд бичлэг хийх гэхээр юм уу бичлэг хийхгүй шүү гэдэг ч юм уу тий. Одоохон нэг иймэрхүү төвшөнд байгаа да. Тэгээ магадгүй энэ бол өшөө дээш хөгжөөд ирэх байх л гэж би бодож чинь. Тэгээд миний зүгээр энэ жил Apes дээр орж ирээд тэгээд мөнхчин ч юм уу тий. Одоо Apes одоо ингээд танилцуулсан зүйл нь болохоор одоо баг бол ингээд явчлаа. Одоо ингээд баг дотор ямар тоглогч нар байгаа тэрийг илүү танилцуулмаар байна. Тэг ингээд волейболын хүмүүстэй ингээ харьцуулмод манад од одоо сагсан мөмөгч байхгүй байхгүй. Одоо манайг одоо лежендүүд байна шүү дээ. Одоо Билгүн, Томи, тэгээ Санчир тэр хүмүүс юм аа ч гэсэндээ одоо энэ Instagram дээр бол тийм одоо хүчтэй биш. Тэгэхэд одоо волейболын суур гэж залуу байна те. Тэр залуугийн дагагч нь одоо магадгүй 100 хэдэн ка өрцөн байдаг ч юм уу. Тийм үү? Тийм. Тэгээ тэрэгээрээ дагаж тэр хүн өнөөдөр одоо Дубайд номер 1 дивизионыхын баг тоглох гээд явж байна. Social media-аас болж байгаа юм. Тэгээ тэр одоо тэр Сүргэ залуугийн спортын төв ордон дотор ингээд бөмбөгөө цохоод нөгөөтгэн шаланд байгаа таазан төрж байгаа бичлэгийг нь одоо интернет платформ дээр амар сайн тавьсан учраас тэр залуу өөрөө сайн тавьсан учраас тэрийг нэг өөлөлт тоглолт хүмүүс гадны хүмүүс YouTube дээр reaction хийгээд ингээд яриа болж байгаа юм. Тэгжиж тэр хүн тэр Дубайд байгаа хүнд харагдчихж байгаа юм. Тэгээд өнөөдөр одоо тэр залуу Дубайн Division 1-ийг тоглох гээд явж байна. Тэгэхээр энэ мэдчлэн супер зүйл хэрэгтэй учраас одоо үлзийн хайлайт хэрэгтэй юм байна. Одоо магадгүй Каны хэрэгтэй юм байна те. Кан магадгүй одоо юу гэдэг нь буцаад солонгостой тоглох ч юм уу те. Тэгэл хүмүүс харж байгаа шүү дээ. Оо энэ чинь тэгвэл Монголтой өнгөрсөн жил тоглосон юм хэр тоглосон юм бэ гэдэг ч юм уу. Бид нар ч гэсэндээ өөрсдөө гадны легионер тоглогчийг авахта хайлайт л үзэж байгаа. Тэр хайлайт ямар байх хэвээ тэр юу хэр олон байх хэвээ дөдий чинь л үлзийн байтугай цаашаа олон усад гарах манай Монгол тэмцэгчдийн тэр юм нь л нэгдэж гэнэ гэсэн үг байхгүй. Тийм учраас би одоо холбооны одоо нөгөө межаг ингээд жоохон хязгаарлалтсан байгаа даа шүү дээ. Тэрэнд бол би бол жоохон яагаад вэ л гэж би зүгээр дотроо бодсон юм. Хэдий их байх тусам л хэдий олон талаас нь тэр нэг базар шотыг өнөөдөр хэдүүлээд бол уугнагийн базар шотыг ярил л дээ тий. Хэдэн олон талаас нь бичсэн, хэдэн амар олон квалитигаар бичсэн юм байсан бол тэгэл уугнаад л хэрэгтэй. Тий. Одоо үлзийн базар шотууд үлзийл хэрэгтэй. Энд ирж байгаа импорт тоглогч нар оо энэ тэр амар гоё имижтэй лиг байдгийг би тэнд орцсон байна. Одоо Кайри өнөөдөр 500 сая дагагчтай
Harden, James Harden, NBA бүх одууд Kyrie Walker-ыг таадаг. Тэгэл Kyrie тэр контентийг бэлдэж өгөх тусам л манай Монголын юм илүү харагдаж байна. Тэгэхээс ингээл нэг баг нэг хоёр reel хийх хэрэгтэй үгүй камертон уу. Kyrie гэдэг яахгүй байгаамаа. Өөрийнхөө Instagram дээр юу ч шерилж яахгүй байгаа. Ягаад гэхээр бас нэг жоохон юм ичлэлт байгаад байгаа юм. Тэгэхээр жоохон юм Монголиа гэдэг газар би очиод тоглолцсон. Тэгээд тий ингээд ууг нь бол мань үний чи амар хайлагчтай байгаа шүү дээ. 30 нэмэх мэм тэр тохолт мохолт гурын шидэлт мэт тэр базер шот пүү нэг залаас нөгөө л үүдэл тий. Тэр базер шот ч ихдээ удахгүй спорт центр дээр тавигдах юм гисэн. А тэгэхээр нөгөө мань хүн жоохон хичээд байгаа байхгүй. Тэгээд бас тий тэгэхээр бид нар бас манай Монголын лиг өшөө сайжирч гоё хөгжиж гоё дэлхийн тавсан гарах ёстой гэдэг шарыг л надад төрүүлээд байгаа. Тэр хандлагаас ч гэсэн. А гэхдээ одоо манайх нэг юм буруу хандлага байдлаа. Сая тэр нэг сүүл Чила гэдэг тоглогчтой гарсан. Чила ч манай Минд хоёрыг авшидчихсэн шүү дээ. Тэгсэн чинь дараа нь ингэ даа. Ёстой Монголыг тоож ирж яхад та нар ийм одоо характер гаргалаа марглаа гэл тээ. Бараг хаад өөр лиг онрууд ирэхэ болчихжээ шүү дээ. Бараг тэр хүн тоож ирснээрээ бараг Минд хоёрыг авшид хэрхэн нэгтдсэн юм шиг тээ. Амар ийм үндэсний биш үзэл гаргаад байгаа байхгүй. Монголтой хайр гүч юм шиг. А би тэрэн дээр юу гэж хэлэх вөхөр? Лигонор тоглогчид угаасаа Монголд өөр газар тоглож байгаас өндөр цалингаар ирдэг. Магадгүй бүр хоёр дахь өндөр цалингаар ирдэг. Та нар Европын лигуудыг тийм амар өндөр цалин өгдөг гэж бодоод нүггүй шүү. Сарын нэг 50,000, 60,000 долларын цалин өгдөг. А Монголд ирээд 100,000, 120,000-аар тоглолт. Хоёр тал нь. Тэгэхээр а дэрэс нь Монгол гэдэг лигэд угаасаа нөгөө өмнө нь байсан одоо лигонорууд чинь туртай. Real Summers, Blake, за Diamond Stone гэдэг ч юм уу. Эднэр чинь дуртай. Эднэр чинь очивол бүгд сагч найзуудтайгаа ярддаг, агентуудтайгаа ярддаг. Тэр Легонри зах зээл бол хизээж хумигдана гэж бол байхгүй. Хаач оцсон нэг иймэрхүү бас бос арьс өнгөний үзэл мүзэл гарвал гарна. Япон Солонгос бүр тэнд бол бүр амар илүү гарахыг үүсэхгүй гэдэг ч юм уу. Тэгэхээр манай Монгол бол премиум зах зээл яг Легонор тоглогчтой хувьд бол илүү өндөр цайлаа авна, илүү өндөр үнэлэгдэн, илүү өндөр хайрлагдэн. Ягаад тэгэхээр манай Монголд тийм олон лиг оночны ирдэггүй те. А харин энэ жилэс бол өөрчлөгдөж шв. Нэг баг болох нь баг лиг оноро солилоо сая те. Эрдэнэт майнерсаас баг босдно. Нийтдээ 36 лиг оноро тоглогч ирсэн гэсэн байсан баг шв. Монгол. Тэгэхээр энэ зах зээл хизээж хумигдахгүй учраас бид нар бас өөрсдөө хитрхи тэгж доош нь хийж доош нь үнэлж бас болохгүй Монголыг тоож ирлээ гэдэг ч юм уу те. Үгүй. Одоо бид нар сонгож авдаг болсон шв. Тэр их би яг өөрийнхөө юугаар мэдэрсэн. Одоо жишээ нь би нөгөө эпст ажиллангууд APC одоо нөгөөний social хуудсууд одоо шинэ би тэнд админ болчихсон шүү дээ. Тэгээ би APC-ийн нөгөө Facebook-ийнх нь одоо Messenger chat хэсэг байгаа шүү дээ. Тэгээ тийшээ орсон чинь APS руу өөрөө ийм маш олон агентууд өөрсдөө бичдэг юм. Манад ийм тоглогч байна, ийм байна, ийм байна, ийм байна, энэ видеог үзээрэй те. Ингээрэ тэгээрэ танахыг сонирх чинь ингэдэг тэгдэг. А тэр байтугай одоо нөгөө би APS-тэй ингээл хамааралтай story юмнууд бичээд байгаа шүү дээ. Тэнгууд над руу хүртэл одоо Филиппини одоо агентууд хүртэл ингээд Филиппин тоглогчоо одоо ингээд манайхын ийм тоглогч байна сонирхооч гэж хүртэл надад одоо хүртэл ингэж холбогдсон юм байна. Тэгэхээр манай лиг юм тоглогчд өөрсдөө тоглогчд өөрсдөө бичнэ, агентууд нь өөрсдөө бичнэ. Тэгэхээр одоо жишээ нь яг мөчин хэлж байгаа нь сонгож авдаг гэдэг чинь ярилцлага одоо авч ийж авдаг гэдэг чинь бол яг үнэн юм бэлээ. Тэгээ цаанаа бол яг тийм болсон. Тэгэхээр тэр бас нөө Монголын тэр нэг мөнгөний те тэр нэг цалинга авч байгааны таатай нөхцөл нь бол манайд бол санал хагалттай байгаад байна л гэж би бодод. Тэгээ дээрэс нь яг хуу 5,000 6,000-аараа Европын одоо юуг сонгож болж юм л тоо. Тэгээ одоо лигийг дээ. Гэтэ тэр хүн чинь бас давхар сагсаа тоглолмор байгаа хөөх. Тэгэхэд Монголд бол одоо ирүүл тэр хүн 20 минут, 30 минутыг бол хангалттай тоглолцож байгаа. А Европт бол тэнд суугаад иж болно шүү дээ. Гарахгүй зүгээр 5,000-аар ингээ суугаад сагс тэр хүн чинь хамгийн гол юм бас сагсаа тоглолмор байгаа. Тэгэхээр Монголд чинь сайн цалинга авж ийн. За дээрэс нь хангамж ус сайн байна. За тэгээд дээрэс нь сагсаа тоглоод. Өрсөлдөөнтэй л их сагс тоглоод. Ганц юм нь хүүтэн утаатай юу л гэхээс манай Монгол бол яг диваж ингээ ормохгүй. Тэгээд бусад Аазуудаас илүү бид нар бүр ингээд сагсчтай ингээд бүр idolize хийчихдэг тийм үү? Тайрлждаг үү? Яг. Энэ стол нэрэ тэр баг юм тэр шүү гэл. Одоо шинэ солонгос молонгос тоо сагс нэг тоохгүй юм л шүү. Нэг тоодөг шүү. Тоодөг шүү. Оо энэ бейсбол нь баг нэг тий. Тэгэл одоо сая нөгөө нэг single inferno-с гарч ижил одоо нөгөө гуани тий. Тэгжиж л оо энэ залууч сагс тоглолт юм гэж ижил бас нэг олын анхаарал төрж шүү. Тэгвэл солонгост бол тэгж таньдгүй юм л шүү. Би бол надлын Филиппинд би нэг хагас жил амьдэрсэн.
Тэнгүүд тэдний үндэсний спорт нөөсөө сагсан билээ. Тэгээд та Филиппин улсын аймаг шүү дээ. Очсон. Тэмцээнээр очсон. Тэмцээнээр очсон нь тий. Би Филиппинд очоод цаашгаа Палаван гээд бүр тийм цагт байдаг юм арал дээр очоод Палаванаас дахиад цаашаа Элнидо гээд одоо миний Instagram дээр олцсон юм гой талатай газар л бүр ингээд Америк sacrifice гэж очиж байгаа байхгүй юу. Тийш очихын тулд 2 өдрийг зарцуулаад ингээд бүүн юм болоод бүр цагт нь очоод харсан ч очисон чинь тэдний төв тал байна гэж байгаа байхгүй юу. Одоо Монголынхоор бол Сүхбаатарын тал байна, Саксны тал байна заа ёо. Тэгээ орой олонгууд тэндний юм лиг болдог. Тэгээ гаруй хоорондоо тоглолдог. Орой олонгууд ерөөсөө ингээд тэр ингээд дүүргээд үзэж яддаг. Тэрний хідэн хід айгүй цөөхөн хүн амтай тэр элнийтэй бол бүр мангар баг шүү. Цөөхөн цөөхөн дээр бүр маш баг. Одоо Монголын нэг сум өмшгөл гэсэн үг байхгүй. Тэгэхэд л тэгэл бүр пиг үзэж яддаг. Тэ үндэсний соёл нь сакс болцсон. Тэ амин гол нь тэр амар сайн баг. Хаавс элнийтэйг энэ тэр тав үзэж байгаа гарууд юм. Монголын нэг хөдөө очих юм бол тэр бүр аим шиг юм бол. Монголын хөдөөтэй алцсан. Тэгэд тэгээд би бодсон тэгсэн чинь тэр одоо санчрийн тоосон Хинебра гэх баг байгаа шүү дээ тийм. За тэр чин бол 118 сая хүн амтай улсын одоо үндэсний юуных нь үндэсний спортынх нь Лейкерс байгаа байхгүй юу. Тийм. Тэгтэл тэнд санчир очоод тоглолцсон байгаа байхгүй юу. Тэнгүүд яг үндэ Филиппиний лигт Филиппин тоглогчд нь бас айгүй зөөхөн Амер клиг онор импорт тоглогчд ихтэй байхад хэ чин тэгэл санчир импортоор очсон байгаа байхгүй юу. Тэгээд би бүр Ваа тийч. Би санчаар тийм л супер хүн байгаад байгаа юм тийм. Амар. Супер шүү дээ. Супер супер. Тэгэл би бүр ёо эн чин 120 сая хүн амтай болсон лигийн Лейкерст энэ тоглож исэн хүн юм байна ш. Тэр үед очиод ойлгосон ш. Тэгээ одоо зах зээлийн төсөн бодоход тий. Амар. Тэр их хүн байна. Тэгснэ бүгднгийнх нь анхааралд нь байдаг юм нь сакс гэхэр чин тэр чин. Бизнесийн хувьд авч байгаа цалингийн хувьд ч одоо тэр хүмүүс нь амар гоё нэг гоё байгаа даа. Тэгээ хамгийн гол нь санчрыг одоо ч Филиппинд ч асуу бүгд мэднэ тэгтээ хамгийн амар нь бүгд энэ тасгажуулагч гаргаагүй тэргээ бүр шууд дэтэл юм ярьж байгаа юм чинь тэгтээ юу вэ тийм үү одоо тэгээ манай коуч ч одоо тэр лигт авраг аваад ирсэн коуч байгаа шүү дээ бидээс мөнгөнгөөс асуумаар байна л да өнгөрсөн жил одоо Эрдэнэ Майнерс авраг авсан шүү дээ тэгээ тэрний одоо хамгийн гол юм нь бол мэдээж коуч байсан шүү дээ тэгэл яа коучтой уулзаас тэгэл тэд нар бас нэг 2-3 жил бас явж байгаа тэгээ авсан шүү дээ авраг тэгэл нэг систем яваал гэдэг тэгээ тэгэл багуудыг 4-0 дээр л яваад идэг. Нэг ч очихдахгүй яваал идэг тий. Тэгсэн чи яг зөв би энэ жил бодохдоо за ямар ч коуч гэдгийг ингээд бид нар олоод харчлаа тий. Одоо импорт тоглогчоос гадна коуч гэдэг бол ийм амар том зүйл байт юм байна. А тэгэд яг би зөвөр хувьдаа бодохно. За Эрдэнэт Майнерсаас гадна дахиад нэг юм уу эсвэл нэг хоёр л газар тий. Нэг гадны коуч авчрах юм байна да болоо та гэж боцоох. Тэгсэн чи энэ жил бараг 7-8 шинэ коучтой олцсон тэгээд ярьж байгаа ингээд яач вэ эсвэл яг бүгдээрээ гадны коучл яг олоод таарсан юм байна гэдгийг олж харуу. Тэгээ дээрэс нь одоо манай тавьчирсан байгаа коучийг яаж олов яаж холбогдов одоо шин тоглогч олох нь нэг өөр шүү дээ. Хайлайт дараа тий яриад байна. Тэнгүүд коучийг гэр нь бас яаж олоод юм. Аа. Наач аягүй сонирхолтой асуулт шүү тий. Мэдээж өнгөрсөн жил Эрдэнэт Майнерсыг авраг авахд төр чинь тэрний өмнөх жилийн чинь аврагын төлөө тоглоод очихдоо тий. Усаал ялчгүй коучинг систем байгаад байгаа байхгүй. Одоо жишээ харж байгаа хэдий Пендарис Вильямс байхгүй ч гэсэндээ тэр Монгол тоглогч системээр тоглоод хочиж байгаа байхгүй. Тэ үнэхээр супер. Аа тэгээд яг уу APC-ийн хувьд за нэг нүгээрхэд яг нэг гадаад коуч гэж бодог байсан юм аа. За ерөнхийдөө бол ингээд би бас яг нэг юм яг надад чи янз бүрийн болол би нэг нэг тийм амар сагсан дээр нэг амар амбицлаагүй байжсэн чинь харин уддаг шүү дээ. Яасан гэсэн чинь нэг амар амбицлаг үйсэн чинь манай тоглогч нарыг ингээ гэрээтэй байгаад тоочсон энэ нэг зулгаагад тонсон байхгүй. Яг нэг түрүүний хэлсэн тэ. Оо танаа мөнгө чинь одоо байхгүй болчих шүү дээ. Наад баг магийн дампуурч байгаа шүү. Наа чи мөнгө дүрүү байхгүй болчих. Одоо баг нь тарна шít гэд энэ тэндээс тоглогч зулгаагад эхэлдэг байхгүй. Тэнгүүт нь миний амар шар хөдлөд за за окей тэгж байгаа юм бол тэгвэл бид нэр энэ жил бүр аврагын төлөө үзэх хэмжээнд явна. Би бүр өөрөө бүр босоод багийн тоглогч нар руу очиод чамааг авъя. Түрээ дээрч тэгээч ингээч гэж бүгд ингэж пок хийж эхэлсэн байхгүй. Түүнээс би зүгээр за өнгөрсөн жилийн ростертэйгээ тэгээ бид нэр дахиад нэг гоё ингээд за плейофтоо тоглоод ядаж нэг ихний шатматаа даваад гэдэг л амбистойсэн чинь шууд миний тэр амир тэр хор шарыг бүр ингэж нэг гал дүрлцүүлж өгсөн байхгүй. Тэр хүмүүст андад бас баярлаа гэж хэлээ. Өөрсдөө мэдчихэе. Аа тэгээд за за
гадаад коуч авчирдаг гэж хэлсэн. Угсаа. За Монгол коучнор угсаа манад байгаа ах нарыг би муу гихгүй. Гэхдээ тэд нар гадаад тууд яваа галуу шууны мах идэг Монгол сахлаа сагсаал тогжсон, Монгол сагсаал үдирдэжсэн, тэ? Өөр систем, өөр орны хүн заавал авчрах хэрэгтэй байна л гэж бодсон. Яг өнгөрсөн жил чинь манайх бас гадаад туслах коучтэй байсан шүү дээ. Тэгээ ер нь би бол тэр коуч, хед коуч болгоцсон байсан бол манайх арай илүү амжилттай явах юм байна гэж айгүй харамсчихсан байхгүй. А тэгээд энэ жил гадаад коуч авчрыгэд агентууд руу холбогдож эхэлсэн. Тэгээ агентууд руу холбогдоод бол 9 шидэл коуч явуулсан. Би болохоор надад ийм хідэн шалгуур өгсөн. А 45-аас дээш насны хүн авмаар байна. Нэг туршлагатай. Туршлагатай. А хоёрдугаар би амжилт үзүүлчихсэн хүн авмаар байна. Аа. 3 дугаар болохоор өмнө нь өөрөө скил одоо тамирчтай тулж ажилладаг гэсэн юм коуч авмаар байна. Өнгөрсөн жил чинь манай хед коучинг проблем юу байсан бэхээр тоглогчдөөсөө тулж ажилладаг нэг юм би л баг одоо хед коуч н гэдэг хандлагаар яваад тоглогч нроо мэдэрдэггүй юм нэг тийм асуудал айгүй байсан бох. Тийм учраас би тулжтой тулж ажиллажээс скил коуч байсан ч юм тийм туршлагатай хүнийг хүссэн. Тэгээ энэ гурвыг хүсээд а тэгээд ярилцлага нэлээ хэд хийсэн л тэ. Тэгээ манай коуч хамгийн одоо таалагдсан зүйл нь миний өөрийн одоо саксны философи гэж байна шүү дээ. Хүмүүс яг наваа нэг сакс мэдгүй гэж бодоод байна. Би өөрөө тоглолтдог байсан 10 жил. Хэдий яг 10 жилийн хэмжээнд тоглосон ч гэсэндээ би тоглолтдог байсан бохоггүй. Дотор нь байгаад үзсэн л байна шүү дээ. Саксын саксн чинь улс мус яврал болол явжлаа. Японд тэр юуны баг сургуулийн ахлах одоо ангийн баг сургуулийн ахлагын гэж 6-7 дугаар ангийн төр чинь Кюшу гээд бүхэлдээ арлын одоо анхудаага манай сургууль хотоосоо ч авраг авч үзээгүй баг би тэнд очиод одоо лигоноор тоглож байгаа. Тэгээ нөгөө Монголын гудамжны сагстайгаа очиод тоглоод хотынхоо авраг болоод дараа нь мужийн авраг болоод MVP-гэр нь одоо би болчихсон байхгүй юу. Тэгэхээр ингээд сагс гэдэг зүйл чинь миний баг наснаас надад ингээд бүр ингээд тоногшсон зүйл байхгүй юу. Тэгэхээр миний саксны философи юу гэдэг вэ гэхээр хамгаалдаг баг л хождог гэдэгт би итгэдэг байхгүй. Ерөөсөө л хамгаалал ёстой. А тэрэн дээр ч манай баг айгүй алддаг байсан. А тэгээд энэ коучтой яриа хийсэн чинь хамгийн дөрөв ярьсан нь хамгаалт гэж ярьдаг байхгүй. Тэнгүүт нь биш үү? Йоо, ямар гоё юм бэ л гэж. Хамгаална, бид нэр хамгаалалтаар хожно. Маш агрессив хамгаалтын. Одоо ингэж би бол ийм хамгаалт хийдэг. Бид нар бүтэн зоон дээр ингэж trap хийдэг те. Ингэж хамгаалдаг буцаага тамх юм бол ингэж хумайд мумайд гэл нэг юм яриад. Тэнгүүт надад амар таалагч юм шиг. Тэгээд амжилтыг нь арсан чинь Филиппиний авраг олсон. Тэгхтээ бүр нэг лигийн ацагт явчихсан баг. Хамгийн сүүлд явчихсан баг плей-оффт оруулаад тэгээд амир ийм үлгэр дом шиг юм одоо хүртэл яриа л гэдэг. Тэгээд ингээ авраг авсан те. Тэгэхээр яг ингээд манай баг бас тийм лигийн шилдэг баг байгаагүй учраас манай багт ирээд энэ коуч маш үр нөлөө үзүүлж чадах юм байна. Хоёрдугаар тоглогч нартай тулч ажиллаж чадах юм байна. А тэгээд а өөрийнх нь бас нэг санал болгосон юм насистэн коуч н байгаа гэд өөрийнхөө хүү байгаа гэд гсэн бохоггүй. Тэгэхээр н бас яг тэ цаа хата хүүгээ дагуулж ирэх гэл лав хөө хоёр моёр гэсэн чинь хүү нь өөрөө Сербийн Партизан багта тоглож байсан айгуусаа холбогч байсан мэт л тэгээ нэг юм зүрхний асуудалтайгаас болоод ингээд тоглогчо болоод тасалжуулагчийн замыг хөөчихсөн. Тэгээд хүү нь бол тайдтай айгуусаа тулж ажилтгэс гил левел мэйл дээр үнэхээр супер. Тэгээд энэ хоёрыг олж Монголд авчирсан бохоггүй. Яг би гур 8 сард авчирсан. Одоо лиг чинь хаа байсан 10 сар. 11 сард. 11 сард. Тэр чинь бүр хаа байсан 8 сард авчираад яг болохгүй юм бол буцаач хийл гэдэг л бодолтой л авчирсан шүү дээ. Тэгээд үнэхээр бүх юм таалагдал манай тоглогч ч гэсэндээ их таалагдал. Тэгэл ер нь үлдсэн. Тэгээд яг мэдээж бусад багууч гэсэндээ өрсөлдөж байгаа учраас ер нь гадаад коучнер эсрэг өрсөлдөж чадахгүй байна гэдгээл бүгдээр олж харсан байлгүй. Тэгэл бүгд л яг гадаад коучнер авчирсан шүү дээ. Ер нь бол яг одоо том багууд нь гэх юм уу те яг плей-офт үлдсэн 8 баг чинь 8 л гадаад коуч шүү дээ. Тэ? Тэ, одоо Бизонос босно гэсэн үг. Гэхдээ Бизон ч гэсэн Солонгос коуч байж байгаа болцсон. Болхоогүй явуулсан л хэвчээ. Нөгөөх нь Brothers-ийн коуч тослох болоод очсон л хэвчээ. Тэ, тэ. Тэгэхээр топ 8 чинь ялч бүгдээрээ гадаад коуч байлаа шүү дээ, тэ. Тэ. Тэг яг үе тэгэл баг л болсон байна. Одоо тэгэл бас би одоо сүүл коучтойгоо маргааш сууж байгаа. Плей-офт дээр гаргасан шийдвэр үү, тэ. Ягаад ингэж чаа, ягаад тоглолт ингээд оноо бүр тасраад явж байхад ягаад тэр болж ирсэн тоглолчроо суулгачих чам гэдэг ч юм уу те ингээл. Мэдээж гэр бүл дотор маргаан байдаг шиг тиймэрхүү маргаан явж л байгаа. Гэхдээ тэгээ бид нэр бүх асуудлаа шийдэл дахиад хүчтэй тоглолтондоо эргэл ирнэ. Podcast Room-ийн хамтрагчаар Namin Home Styling Stanley бид нэртэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр Stanley-гийн хувьд 111 жилийн түүхтэй дэлхийн хамгийн анхны халуунаа барьдаг аюу болж анх зохион бүтээгдэж исэн юм байна. За тэгэхээр Stanley brand маань
албаны эрхтэйгээр номингийн бүх салбаруудаар худалдаалагдж байна. Тийм. Бид тэгтээ ингэж бодсон шүү дээ. Нүүн өмнө NBMNBM их үздэг байхад. Ийм билээ шүү дээ. Яг нөө нэг баг дотор ороод ирсэн чинь амар юм сонь сонь юмуд байт юм билээ. Жишээлбэл ингээд NB-д өмнө хүн бертчлээ гэж бодоход окей бертчлээ л гэж боддог ус шүү дээ. Окей, окей бертчлээ энэ буцаад ороод ирнэ. Тэг цаана мөнгө төөрөг ерөөс бодохгүй байхгүй тий. Тэгтэл яг цалингаа авцсан багийнхаа амар чухал хүн байгаа дэж бертчингүүд амар тийм тэр хүнд амар хэцүү байд юм байна гэдэг би ерөөс ойлгоагүй байсан байхгүй. Сая Apps дээр жишээлбэл орж ирээд. Инх сайхан гэрцэн шүү дээ тий. Тэгэхэд амар хэцүү он чинь зааж окей. Үлзий сэлгээгүү болчлоо. Тэгээ ингээд үлзий сэлгээгүү болоод инх сайхныг орлох гэж кан хэсэг холбогчтой тоолсон шүү дээ. Тэнгууд одоо NB Inter бодонгуучаа да 5 жилийн max гэрээ хийчих бертэ. Тий шүү дээ. Яа. 5 жилийн 200 саяын гэрээ хийчих бертэ. Амар хүнд бертэл Inter авахар яах вэ тий. Тэр чинь одоо хитэн 5 жилээр тэр хүний ирээд үгүй гэж харцсан баа шүү дээ. Тэгтэл тэгэл бүтэн нэг үдрлийн бертэл аваад дахиж хизээч өмнөөсөө форумтойгоо болохгүй хэмжээний бертэл авдаг ч юм те. Тэнгууд чинь энэ ч бас амар риск. Тэгэл одоо багийн одоо том гол мөнгө гаргаж байгаа хүн байдаг ч юм эзэн ч юм тэр хүний хувьд савлахаас өөр аргагүй юм болж байгаа юм. Тийм яг үнэ. Бүгд шууд 200 сая долларыг гэрээгээ зурцсангүй тэр чинь байхгүй бол чинь тэрийг бүр ирээдүгэ ботцсон тий. Тэгээ энэ багийг цаашдын 5 жилийнх нь төлөвлөгөө ингээд борцсон юм шууд нүдэн дээр унахад тэгээл чимээ амар зүйл болж байгаа. Pandarus жишээлээ сая гэмтгэд бодож байгаа хгүй за окей энэ хүний чинь монгол хүн цалинжуулж байгаа. Монгол хүний карманаас мөнгө гарч байгаа. Гэ бодонгуут л яг арай юм өөр орж иж байгаа хгүй. За окей энэ гимтцэн. Тэгээ одоо яг юм хэрэгтэй үед нь гимтчлээ. Тэгээ одоо энд хитэн дөрний цалин өгж байгаа л гэл Pandarus өмнөөс бодонгуут хүртэл бертцэн өөрт нь амар хэцүү байна. Хэцүү л дээ ер нь л дээ. Айл ал талдаа л ер нь хэцүү. Амар өөр өнцгөөс харж ихсэн шүү дээ баг маг. Өмнө нь л стал нэрэ бертчингүүт нь окей бертчлээ. Тэгээ амар хэцүү. Одоо би ингээд 10 хэдэн хүүхдээ. Миний л хүүхдүүд лөө авч 10 хэдэн хүүхдээ ингээд би яг тоглолт төр хараа сууж байна. Тэгэл нэг жоохон ингэж мэг юм бол хүй зүгөрөө гэл ерөөсөө шууд ингээл амар сайн би ялангуяа үлзээ ингээд мөр зүрэн дээр хаяа ингээд нэг юм тейп мэйм наач гарна санаа зовлоо шүү дээ. Йоо за энэ мөр нь яасан айгу байгаа гэл ерөөсөө шүү дээ. Одоо арын алба бол ерөөсөө бүгд л тоглогч нар за энэ жоохон гингуул ой гэл байнгын эн чи яаж нөө эн чи өчтөд өмнөх тоглолт төр чи өвдөдсөн тэр чи яаж нөө тэр чи одоо зүгөрөө гэдэг ч юм уу байнга л нэг тийм л болцд юм бэ лээ. Тэг бид эд хүртэл багийн бүх тоглогчд хоорондоо хүртэл ярилцчих чи яаж нөгөөдөг чи яаж яаж гайгүй юу гээл. Тэгэхгүй нэг нэгэндээ ингээл нэг л болохгүй бол бас хэцүү шít багийн бүх зүйл. Үлцгээ одоо жоохон яриуллаа. Харин за хэдүүдээ жоохон саксайхаа болох уу? Амар ярьсан байна. Арай л их сакс ярьчлаа бүр. Арай л их одоо эн чинь бас үзэж байгаа хүмүүс ганцхан сакс биш бас өөр юм үзэх гэж үзэж байгаа хүмүүс байгаа л гэж боддог чинь. За тэгээ маах болохоор маах airplane powered by airplane гэд би нэрсэн юм подкаста. Тэма альжуулчтай холбоотой бизнес эрхэлдэг байгаа би өөрөө. Тэгээд ерөнхийдөө бас компаниа бас давхар сурталчлаад явж байгаа. Тэгээд тэрнтэй холбоотой бас ганц зөв асуултууд байна л да. За биш үү харж байгаа шүү. Нэрээ хүй. Авраг авал танай компаниар аялаа шүү зөө. Чи ярьсан ч чи хэдэн үнийг билээд үгээгээд л тав штэ үн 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 шүү манайхаа эпс авраг авал 5 тикет шүү бид нар ч бас хөрхөн авраг маврыг авал багаараа айлын маяг гэдэг яриад байна шүү тий Airplane Travel Agency гэдэг айллал за окей за ингэж юм л да ер нь хэр олон орноор аялж исэн байна 1-дүгээрт 2-дүгээрт та хэдэд нэг ийм гоё түүх байвал ярьж өгөөч гэж ярих гэсэн тэр нь юу гэхээр нэг ийм яг ингээ айлаад явж байхад сүлд нь хизээч мартагддггүй нэг тийм гоё байгалийн тогтцтой ч юм уу эсгүй бол сэтгэлд нэг хамгийн гоё үлдсэн нэг тийм юм байвал нэг минутанд багтаагаад нүдэнд харагдтал яргивэл ямар дурсамж ярах уу миний хувьд гэвэл хөвчлэн аял гэхээсээ илүү тэмцэнээр аюу их явж байсан байж болно шүү дээ тэгээд хамгийн одоо оцсондоо баярлдаг нэг хоёр л улс гэдэг ер нь бол яг босдон ч гэсэн аяга дотроо баярлж байгаа ч гэсэн хамгийн илүү гэдэг утгаараа хамгийн эхлээд бол нэг Аргентинд бол очсондоо хамгийн их баярлалтай. Мессигийн тэ төрсөн нутаг ерөөсөө хизээч төсөөлж үзээгүй. Тэгээ багдаа нэг хөл бөмбөг тоглож үзддэг байхдаа Месси яа Аргентин тим ус мэдгэчгүй хаана гэдгийг мэдхгүй. Тэгэл анхудаа тэнд очивол үнэхээр нэг тийм бас л гоё мэдрэмж авч ирсэн. Тэгэл хоёрдох нь болохоор 21 онд хаа бид 3-3-аар Египт рүү явж ирсэн. Үнэхээр халуун бүр
амар мэдрэмж. Зүгээр conditioners conditioning хооронд л яваад байгаа юм чи ер нь. Тэгэл яг тэгэхэд тэмцэн тусчаа бидэд нэг зугаалах маягаар нэг юу үзчихсэн аахгүй юу? Пирамид. Тэрийг үзчих явж байхдаа нэг ямар Scooby Doo дээр гардаг вэ нэг хамар нэг унчдээ шүү дээ. Тэ яг тэрийг хараад оо яг үнэхээр үнэн байдаг. Тэр бол хамгийн дурсам шүү дээ. Тэ амар газар юм тий. Аргентин, Египет гэдэг чинь. Тэмцэн уралдаанаар ингээл ийш тгшээ явах мах гоё тий. Би одоо санд нь шүү дээ. Өсвөрийн улсын аварганыг дарханд л очиж байхдаа та амар гой сагчсан гэл. Бүх найз зуттай яа тий ингээл хотел мотел тоноол. Чи хотел томжсэн юм уу? Юу манайх чинь амар мом магнит гэх спонсортой баг. Танах бол системтэй баг. Мом магнит л үгүй амар. Бид чинь багада багнараас нааша бөөнөрөө нэг микрондөө чихэд ирэл. Тэгэл бөөнөрөө буудалд байрлал яг бүх баг нэг хоёр баг нэг өрөөнд чахуу хоёр өрөөнд бөөнөрөө яг ингээл чихэлдэж ороод тэгшл тэмцэнд ордог гэсэн. Гоё тий. Надад тэгвэл амар гоё бас байгаа байхгүй. Би ингэжсэн байхгүй. Хамгийн анх Америкт очивол юу үзэл NBA үзсэн чинь NBA угаасаа ямар ч тоглолтчтай ус ойртохгүй байхгүй. Ойлгомжтой тэр чигэл гар авчих. Тэгвэл дараа нь хэний Ice Cube-ийн Big 3 юм штэ тий. Big 3-ийг үздэг байхгүй. Chicago-д. Тэнгүү тэд нар чи амар гоё нэг entertainment league учраас бүх тоглолтчд нь үлдээ зураг авахулдаг гэдэг дэгдэг. Тэгээ гарч яхад нь нэг хувцас хөрөнөөс нь гарч яхад нь ус мөсгийг авч болдог молдог тийм бүхнүүд нээлттэй байт юм билэ. Тэгээ би анх удаага орсон чинь Карлс Бүүзер явж байгаа байхгүй. Энд би энэ олж аа. Аа тий. Чар зургийг харс тээ. Ваа гэдэг ч аахгүй. Карлс Бүүзер штэ тий. Тэгсэн чи ингээд ингээд зураг зүг авах болжлох уу гэсэн чи эндэ байж байгаа би буцаа хүрээ дээр гэдэг байхгүй юу. Тэ нам морьсон штэ. Зураг авах чадаагүй юм уу? Ахлааг уу. Тэгтэн штэ тий. Би мөрөөс нээр баярлсан шүү дээ. Энэ хүн яг надад зориулж юм ярьлаа. Аа гоё санагдаад. Анх удаага энэ бийн тогтчих ингээд надад зориулаа үг гэжтэй гэж бодогдоод. Тэгэл ингээд сүлд нь оо бар Карлс Бүүзер наваа морьцсан даа гэж баярлаад байгаа юм уу ааши. Либро над руу харж ирсэн шүү дээ. Аа нэр ингэсэн юу? Нэр. Тэр Лос Анжелес Лейкерсийн тоглолт үзээд би тэр нэг корт сайдаас нэг 3 row хойн суудсан. Яг Лейкерсийн ард суудсан. Тэгээд тэр өдөр Либро тоглоагүй нэг юм гонж өмссөн ингээд байжсэн. Тэгээ би ёо ямар тэнэг юм бэ яг наа үүсгэл Леброн тоглохгүй байхтай. Тэгээл нөгөө бенч дээр ингээд суугаал би тэгэл араас нь Брон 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 гэдээ орилоолсоо. Зогсоо цаг орилсны хитс. Надруу нэг эргэж хараал. Тэгээл би яа Брон Брон гэлтгсэн чинь ингээд инээчэл тэгээл буцаал цаашаа харсан. Тэгээ тэр хүний тэр нам маам их зам маань хүртэл ямар гоё юм бэ. Их зам хүртэл гоё гоё. Ингээд харж марч байгаа тэгэл. Тэн ахч Америк явж ялаа. Би Америк явж байгааг. Би ч бас тий би ч бас одоо шүтж байгаа тоглогч нар байгаа шүү дээ тий одоо Мадул Либрон ч гэдэг юм уу Либрон одоо хизээс зодог тайлаа байла тий тэгээ тэр хооронд нас очиж Либроны тоглолтыг ер нь үзэх юмсан гэж ер нь дотроо бод тий тэгээ миний хувьд гэх юм бол дөрөв нөгөө нэг Осеаро Маургар гэдгсэн шүү дээ би яг анх удаа бүр багнуурт очижсан хөөе бүр амар гоё тэгээл бас нэг автобус автобусаар явж юм бол тэгээ тэр үед бид нар бүр сургууль дотор хонсон сургуул зүгээр өрөө гаргаж өө бидний шок дивсэд. Тэгээд ч бас гоё. Тий. Тэгээд тэр үеийн сагч уус жоох хатуу штт тий. Тэгээд баг нарын атман нар ингээд нэг багийг хоцотсон чинь утга мутгатай хүмүүс ирж ирвээ. Цагтаа нар авч явж мовж уу. Өнөө тэр хүүхдүүд тоглоод байгаа штт. Тэгсэн чинь тэдний ингээд хутгалах гэдэг хүмүүс ирж мэрчсэн. Тийм амар сагс макс тоглоддаг байсан байна. Хаан хүлээдээ тоглосон чинь ингээд нөгөө спортын ордондоо ингээд нэг хөдөө оч тоглосон гэсэн. Спортын ордондоо ингээд гар хуруу ингээ бритэгт явцсад хүүхдүүд. Тэр гангстер эсвэл байсан. Гангстер гангстер. Сагсуулах гэж ирсэн гэж зүгээр бритэг ингээ ингээсэн ингээ хүн ингээ зүсэе яваад. Тэгээ таны үтийн бэт бэс юм уу? Бэт. Арайч бас тийм байх болчихсон тий. Яг нэг атмануудын баг магийг хоччил жоохон дээрлэхөлх тиймэрхүү л байсан. Тийм цагдаа магтаагаар нөгөө сургууль руугаа хөргүүлж мөргүүлж явж маавчсан шүү дээ. Тэгээ тэр 11 он Ховард Монголд ирэхэд тэр үед бид нар нөө бүжгэлдэг байсан панк трэпер. Тэгээ 24 дэх сургуульд ирж байгаад бид тэр үед яг Ховард таамд бүжгэлж байсан байхгүй. Nice. Тэгээ 24 дэх сургуулийн арталт нь амар. Тэр үед яг нөгөө Доги нөгөө нэг амар модонд орсон тий. Тэгээл тэр чинь Ховард яг ид үед ирсэн шүү дээ. Тэгэл бүр шокнд орчихсон бүр. Дайм. За зөв үнэхээр бодит хүн байд юм байна даа гэж бодчихсон. Тэгээд өөрөө ч гэсэн угаасаа түр мөнгөчин гээлдгээр айгу nice юм. Тэгээ бүр нилэн nice юм. Нэг юм spiritually нэг юм хүн байх тийм одоо сонирхолтой нэг тийм хүн байхгүй. Metropolis төртөл шоу утсан юм байна уу чинь. Тийм шүү дээ. Зүгээр шууд баармаар орлоо. Тэр гэхдээ ингээд нэг хүний аура гэж яагаад тах шиг байна. Карлс Бүүзер шиг ингээд тухайн үед би бүр мутант харагдаад байгаа байхгүй. Амар том харагдаад. Тэгэл бич чи Жолиус Эрми ханаас нь гарч ирэл би бүр ингээд бүр юу болоод байгаа юм байна. Пүүш үүч гэл Майк Биби Миби ажил би тэр чинь дандаа нэг Айверсон гарч ирээд
Ice Cube-ийг бугаж. Big 3 гэж үзмээр юм те. Юу Iverson чи миний бүр. Iverson Iversontэй ингээд ойрхон байх боломжтой. Тий. Тэгээд би ингээд дандаа ингээд дандаа том хүмүүстэй байгаад байгаа байхгүй юу надад чи. Тэгсэн чи нэг юм намхан гар дээр л очиж зурга авах болоод байхгүй. Тэгэхээр би очиад зурга авах гэсэн чи нэг тоглогчоос би өндөр өссөн шүү. Will Bynum-аас өндөр байх. Will Bynum бол надаас намхан байсан шүү. Нэг ч гэсэн би энэ тоглогчоос өндөр байж үзсэн шүү. Би тэгвэл багийнхаа дөрөв тоглолт биш үү? 2-3 тоглогчоос өндөр юм чи. За их сайхан. ПП бүгд өндөр юм уу? Би тэгэлгүй юм. За 3-т нь. 2 юм шүү. Үлцгээс арай өндөр биш юм байл. Үгүй ээ. Үлцэн чи өндөр шүү дээ. Үлцэн чи би чи 80 шүү дээ яг. Тийм. Ах нь яг 79 сарны 5 баг. Тэгээ яг ингэ. Гэтэ нэг гоё юм хэлэх үү. Би нэг ингээд саяхан Dwight-тай бичээ сууж байгаа л ингээд амар юм. Амар төгххгүй. За за. I made it. Аа яг тэгж утс. Аа. Ягаад тэр би яг ингээд 100,000-ын тэр хуучны цагаан байр нь хоёр давхар тэмээ өгдөг амьддаг байхдаа тэр модон хаалганы дээр ингээд нөгөө пяврын шийд зоочоод тэр чи одоо 2004-5 лон гэсэн үг шүү дээ. Тэр үед би тэрэн дээр очиж ингээд супермен данк ман гэж үүр солиорт үзсэн байхгүй. Ховард морд гэдэг дүүрэ гал. Тэгэл дүүрэ гал тоглоол ягаал мээ гэл тэгснэ ховардын плакатыг ингээд нөгөө мангар том тэр нэг юм хуучны цагаан модон хаалган дээр ингээ өөлөгцөн. Ховард, Трейзи Макриди хоёрын плакат надад байдаг гэсэн. Тэгээ хоёулаа Орландо Мэйч гэх плакат. Тэгээд тэгж одоо тэр үед чинь юу те тэр 12 3-той хүүхдэд тэр үн чинь ингээд бурхан шиг л юм л ингээ санагч байгаа штэ. Хизээч би энэ хүнтэй одоо чат бичих битий хэл баг хурууных нь зүрэрч хүрхгүй л гэдэг юм та байгаа штэ. Тэгсэн чинь яг 18 жилийн дараа гэсэн чинь тэ манүтэ hey brother болсон ингээ бичээд тэгээ Монголд ирэх талаар нь ингээ ярилцаад тэгээ байж гэн гэдэг яг миний хувьд яг нэг тэр амжилтанд заа за би бас гайгуул яваад байгаа юм байна да гэдэг нэг тийм жоохон өөр өөрө бахархч гэдэг юм нэг тийм жоохон мэдрэмж авсан. Nice. Айгуу гоё байсан. Тэгэл яг хэвээ тэр үний карьер нь дууссан илүү бас хамбал болсон байгаа шүү дээ. Илүү юмнд open болсон байгаа ч гэсэн дээ. Тэр бол надад амар гой санагдчихсан. Тэр мэдрэмжийг хүн болго мэдрээсэл л гэж хүсэж байна. Яг нэг тэр мэдрэмж. Одоо манай үлзий машин сая MVP бол айгүй гой мэдрэмж авсан байх. Энэ жил чамд ихтэй амар олон юм тохиолдлоо тий. Энэ жил яг сүүлийн 3 жил дээ. 2 жилийн дотор бол айгүй шгшээд орохоос ахвалаа л ер нь айгүй гоё хэсэ. Яа тэр ихний жил шгшээд орвол чи тэр олон дүмний хайрыг бол үнэхээр хүлээстэй. Сайн тоолсон шүү дээ. Шгшээгийн тэр хамгийн анх талбайд цэлгэнэс дүмүүд гарч тоглож байгаа шүү дээ. Тэр үед би шууд гараал миний хамаг хөрмс ингээ татсан шүү дээ өөрөө ирэхгүй. Амар сандарсан. Тэгэл нэг ингээл ганц хоёр гүйж ирэл тэл нэг тавирж байгаа юм чи. За за. Амьдтай бодтой байна те. Яг нэг тэр яваад. Бодтой талбай дээр орчих. Тэр зихтэй амар уха. Би одоо тэр чинь яг нөө нэг одоо YouTube-д Монголын шишээ юм шиг тоглоход ч юм уу одоо тэр нөө нэг юу бол дээцэгтэй тулж атмосфер бол дээцэгтэй тулж байгаа шүү дээ. Би тэрийг зүгээр амьдралтаа нэг метрэд үзчихсэн гэж зүгмөрөөддөг шүү дээ. Зүгээр заавал Монгол улсын шигшээд биш зүгээр нэг тийм атмосферд байхыг. Тэр хүн тийм аура бас амар байдаг уха гэж бодоод шүү дээ. Надад дуугийн тэр боломж нь байх шүү дээ. Яг чиний мэдрэмээр байгааг мэдрэх. Ирэхчл багаасаа тоглох. Тэгэл мэдэрчихсэн шүү дээ. Сэлгэрээсээ гар шир 2 минут гараа. Нэг хүн тэгээ тоглолцсон шүү дээ. Пиксинг. Тэр чинь өнгөрсөн жил лөө. Аа тий, тий. Powered by Airplane. Миний яах вэ зүгээр нэг жоохон эмзэглээд өгдөг юм нь одоо саксыг ингээд өмчлөхгүй тагаад л эмзэглээд жоохон дургуур хэд. Ягаад тэгэхэр за PSN гэдэг телевиз дээр одоо нэг 2-3 каст байна. Тэр 2-3 кастын дандаа л эпс эсрэг юм ярьдаг. Манад жоохон дургуурч юм шиг. Эсвэл надад дургуу гэж болно л доо. Тэ тэглэгээд манай багийг одоо нэг доош нь хийгээд байна шүү дээ. Одоо бүх аналист дээр одоо юу гэдэг налах бизонд одоо эпс 4-2-оор хожигдно гэдэг аналист гаргадаг юм уу жишээ. Тэр одоо баг албаар тэгээд одоо ойлгомж сакс ойлгохдаг хүн бол ойлгомжтой л үсэн шүү дээ. Төмөр байх гэсэн юм шүү дээ. 4-3 орчлол 4-2 орчлол хожигдно гээл. Тэгэл одоо гарснаас хойш одоо металд бол шууд хожигдно гээл. Тэр чинь ингээд тоглогчдын сэтгэл зүйд нөлөөлж байна. Тэ. Дээрээс нь манай фанатуудын дургуу хүрэж байна.
А тэгснээ нэг кастер нь шууд Facebook дээрээ Apex-ийн фанатууд бол сакс мэдтгүү жоох охтууд мөхтүүд гэж бичээл. Энэ үнэхээр болохгүй байхгүй. Тэгэд нөгөө өнцөг гэж байхгүй. Магадгүй хоёр телевизор гардаг байсан бол нөгөө телевизорын өөр хоёр кастер өөр юм ярьж ахсан тох. Тэнгүүт ингээд нэг талаас үзээд нэг талаас юм яриад а тэгээ ингээд сакс гэдэг одоо ингээд яг өмчлөгдөө тохгүй. Ерөөсөө яг л юу ч яринад л болно. А тэгснэ бид нар яг энэ гаргасан хугарийнхан дээр амар шахуу тоглолтыг нь хийх хэрэгтэй болчих жоохон. Тэ. А би бол ийм үндэсний хэмжээнд хүрч байгаа ийм их ашиг орлогыг авчирч байгаа. Дээрээс нь залуучууд хүүхдүүдийн сэтгэхүйд хүртэл очиж нөлөөлж байгаа энэ гой спортыг бол илүү либерал, илүү одоо хуваарлалттай шударга явуусаа л гэж айгүй хүсдэг. Тэ. Шүүлт мүүлтэн дээр одоо түрүү нэг яриг илтгэжсэн шүү дээ. Би бол үнэхээр гомдлолтой байдаг. Яагаад гомдлолтой байдгүү гэхээр яг би анх шүүгчч юм бас өөрсдөө хүн. Тэ. Би анх ингээд шүүгчдийн буруу үйлэлтүүд дээр яг нөгөө туршлагатай багийн эзэмшлээс бол дугаал байт юм байл та баг магч юм уу. Тэгээд нэг шүүгчтэй дараа нь хөө хөшөн чи жоохон тэгээд л шүү дараагүй шүүгээрээ мүүгээрээ гэдэг ч юм тэгтгэл юм байл. Би болохоор тийм мэдхгүй шууд л стратегич ингээд шүүгээд ингээд тэгээд гингүүл тэр хүмүүс дургуулчт юм байна л та. Тэгэл одоо дургу хивээрээ. Тэнгүүт одоо чи санджаад чинь шүүгч байлаа гэж бодтой те. Тэнгүүч чамайг үлээхгүй байж та чи үлээхгүй шүү дээ үлээхгүй шүү дээ гэж л чи манад үлээх үү? Яг хадааш нь би бол бас нэг лиг миг зөхөж байгаад нэг юм өөрөө шүүгчгүй болоод нэг шүүжсэн үе мүй байдаг хөөе. Тэгээ нэг жоохон филинг нь авцсан. Арай апрэл байл. Тэр нөхөнийг юм тэнцүүлээд байгаа байхгүй тий олон бол тий шүүгч болгон л тэнцүүлээд байх шиг байна. Өөр нэг буруу үлээсэн бол нөгөөдөлд нь дахиад буруу үлээдэг ч юм уу тий. Гэхдээ нэг зөв үлээсэн бол зөв үлээдэг ч юм уу. Ийм тэнцүүл зарим нэг үед маадэр жоохон байхгүй байхгүй байх. Зөв яг хаа зарим нэг үед шүү. Тий. Тэгээд энэний талаар ярингуут угаасаа яг тэр тоглолтууд нь хожигдсон л болж тарж байгаа юм л та. Жишээ нь тэр одоо металтай тоглосон 1-р тоглолтын хамгийн сүлд Кайриг орсон оролтын дээр 2-2 удаа алдаа иччихэв. Нэг удаа гарын татчихж байгаа, дараа нь тохонд нүрчихж байгаа. Тэр нэг тоглолтын дээр шүү дээ. Тэгэхэд тэр шүүгч бичлэгэн дээр тэр цаан зөксөж байгаа хөөхгүй. Яагаад хамт тэр тоглож тоглож байгаа хамт гүүж ирээд хажуунаас нь харж болохгүй юм те. Тэгээ би зүгээр илүү анхаарал өгөөч л гэж хүсдэг. Аа. Тэгэд дээрэс нь яагаад тэр гадаад өнгөрсөн жил ирсэн хоёр гадаа шүүгчлэл одоо дахиад ирэх хэвчтэй юм те. Яагаад нээлттэй сонгож шалгаруулт тэгээд арай тэгвэл олон шүүгч 2-3 шүүгч байгаа авчиж болохгүй юм те. Гэхмэчлээ ингээд нэг юмд баригдаад нэг өмчлөлд ороод ирэх юм бол сакс дахиад хөвчихгүй нэг гацаанд гацсан цогсно. Магадгүй энэ багийн том том багуудыг олон жил авч явж байгаа багийн эзэдүүд бол дахиад л өнгөрсөн жил шиг асуудал гаргаад бид нар өөрсдөө лигээ хийнэ гээл тэнгуут дундуур нь хор утгадаг хүмүүс нь орж иж хор утгаад лигийг хоёр хуваах гэлээ барьлаа гээл яваал ингээл бөөн хөрүүл цодон болол ингээл явна. Зүгээр л байгаа юм яагаад жоохон либерал ардчилсан те нэг жоохон багийн эзэд мэдснийхээ санал бодлыг сонсдог. Тэр ядаж тэр гаргаж байгаа гомдлыг нь хүлээгээд авчдаг юм. Тэг айгүй хэцүү байхад байна. Одоо сая яг NBA дээр нэг тим жишээ гарлаа шүү дээ. Одоо сая нөө Нью-Йорк Никсус Рокстод олж авах гэхтээ. Одоо нөгөө нэг тоглолтын төгсгөлд алдаа гаргаагүй байхад нь алдаагээ үлээсэн гэдгээ NBA-ийн одоо шүүгчтэй холбоос өөртөө хүлийн зөвшөөрч байгаа юм. Яг за бид алдаатай шүүдсэн байна. Одоо бидний буруу боллоо гэдэг. А хэрвээ тэрэн дээр Нью-Йорк Никс баг шүүхтэлцээд шүүхтэрийг ялч чадах юм бол 5 минутын сакс тоглоно гэж байгаа. Тэр тоглолтыг дахиж цохион байгуулад 5 минутын саксыг тоглоно. Тэнгууд NBA-ийн түүхэнд 59 секундын тоглолтыг тоглосон тим оо түүх оо байдаг байхгүй. Шако. Тэ Шак дахиж тоглосон байхгүй. Нэг алдааг нь одоо илүү бичээд Шакийг тоглолтоос хөөцсөн байхгүй. Тэгсэн чинь тим юм болоогүй учраас одоо шүүхтэй ялангуутай тэр тоглолтын сүүлийн 59 секундыг тоглосон байдаг. Ийм юм шиг байгаад байгаа байхгүй. Тэнгууд яг оо тэгсээ зэр үйдний Шакил энэ л өөр баг руу явцсан. Явцсан байсан. Бүр үү. Тийм. Тэгснэ бутаж тэр багт ирж тоглож байгаа юм уу? Зүгээр тоглохгүйгээр яаж байгаа. Тэгснэ тэр шүүгцсэн багийн нэг ч оноо авахгүйгээр хожигдсан л байгаа юм л да. Тэгтээ яг зүгээр шудраг болгож байгаа байхгүй тий. Тэрэндээ арга хэмжээ авч байгаа. Тэнцвэртэй болгож байгаа. Тэнгууд яг зүгээр манай яг шүүгчдийн асуудал шиг манай шүүгчд алдаа гаргаж байгаа бол тэрийг хин хянаж байгаа вэ? Холбоо хинж байгаа юу? Эсвэл дахиад нэг шүүгчдийн баг бүрэлдэхүүн хинж байгаа юу? Тэгээд за энэ зүйлийг тэр одоо жишээ нь маргаан үссэн байна. Энийг дахиж шалгахад шүүгч нар магадгүй алдаа гаргасан байна, алдаа гаргаагүй байна гэдгийг бас давхар хин шүүх хэвээр вэ? Хин одоо тэрийг илэрхийлж одоо бичих хэвээр вэ гэдэг нь бас яг манай Монголын сагсаа хөгжөөл явах байх л та.
Эн дээр одоо дахиад нэг өөр шүүхтэй бүрэлдэхүүн ажилласан. За энэ бол энэ үднээс ингээ харахад бол энэ бол алдаа байжээ. Тэгээд энэ дээр бол алдаатай үлээжээ. Одоо жишээ нь манай одоо жишээ нэг гайгүй ингээд бас бизнес хийдэг найз ингээ надад асууж байгаа хгүй. Хөшөө ингээд мань бас саксны баг маг ивент идэх гэдэг юм уу гэж бодож байна. Сакс руу илүү санхүү орол илүү ивент идэхэд орохтол тусам тогшлын цалин өгсөн тэр хэмжээгээрээ тэр тоглогчдыг амжилт аж ахуй нүсгөр саксанда илүү анхаарна гэл энэ чинь нөгөө домино эффекттэй хөгжил явагдаж штэ угаасаа. Тэнгүүд би бол хэлж л байгаа. Оо яг үнэндээ өгшөө. Нэг тийм сайхан зүйл бол биш ээ. Чи эргүүлээд ямар ч мөнгө олохгүй. Амар их цаг цаваа зарцуулна. Дээрээс нь ийм шудраг бос юмнууд айгүй их байна. Нэг өмчлөлт ингээ орчихсон байна. Шүүлт мүлтний талаар гомдол гаргах юм бол чи өөрөө шалчгансан ийм одоо арчааг нөхөрл болж таарна. Тэ? Тэгэхээр чи ийм рүү орохыг хүсч чи яг мөнгө өгчөөд зүгээр компанийн лог тавьж зүгээр дуу сууй гэвэл окей болж байна. Аа яг оролцоод ингээ явъя гэвэл чанд айгу хэцүү байхаг юм. Тэгэл болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр илүү либерал тийм олон талт олон уралч үзлийг сонсч ийж илүү одоо арчилсан байж ижил манай энэ спорт бүр илүү сайн хөгжөөд илүү олон тоглогч нар гадаадын орнуудад тоглоно тий. Гэл илүү сайн хөгжөөд явах болов уу гэж бодчих. Тэгэхгүй бол ингэж явж байгаа л ингэж багдгүй шүү дээ. Жишээ нь за үнэхээр за цаца болито гэл би болчих болж гин. Танан гардын буяах болчих болж гин тий. Эрдэнэт майнерс болчлоо. Тэгээд ямар багтай ямар одоо лиг болохын тэгвэл энэ одоо тэнүү үйлцээгийн буянтайх ч гэсэн тий сая лиг эхлэх өмнө гэл айгүй хэцүү байна ингээл тий. Гэл яриа л явчихсан. Тэгэхээр тэр ах ч гэсэн болчул яах юм. Одоо метал гэдэг баг байхгүй, эпс байхгүй, гард байхгүй, майнерс байхгүй. Тэгээд дахиад эндээс эхэлж шв. Энэ спортын хөгжил гэдэг чинь яалт чгүй багаад байгаа ч яваад байгаа байхгүй. Одоо ер нь тэгтээ энэ тэндгөө бас багтаа болыг гэж яа хүмүүс аягүй их болцсон байлаа шв. Тэгтээ нэг үеэд бол одоо бол ер нь нэг баг хийчт юм юу. Ман чинь нэг багтаа бол ямар уу тэр гэж асууж байгаа найз үүртэл байна. Тэгээ ер нь бол тиймэрхүү хүмүүс айгүй олчирсан байлаа. Гэтэе уул нь бол бас нэг юм номын дууг сонссон хүмүүсний авах юм бол хурдцсан арай гоё юм болов. Legacy гэдэг зүйл амар чухал шүү дээ. Яг нөгөө айл юмыг бүрдүүлээд бий болгоцсон. Миний бодлоор бол одоо ингээд лигт одоо яг үндсэн те 18-аас 10 баг нь ингээд маш олон жил ингээд цаашдаа удаан тогтноцоо те хасын үлгүүд те гард эднэр шиг ингээд олон жил тогтноцоо л гэдгийг хамгийн нэгдүгээрс нь бодож байна. Ингээд 2-3 жил орж ирж тоглочоод ахаал гараа дахиад өөр шинээр баг орж ирэл тэгэхэр жоохон утгахгүй санагдаад байна. Одоо яг Apes болвол яг одоо ингээд Apes-тэй зодог тайлаа гэсэн тоглогч нар манай баг зөндөө байдаг шүү. Тэр хүн өөрөө ингээд тэр ийм Apes гэдэг community ч юм уу, соёл ч юм уу эсвэл гэр бүл тэр спортын бас утга учир нь болчихсон зүйл байгаад байгаа. Манай энэ авшин юм асууж байгаа. Apes-с нэг тоглогчийг авч үлдэх үл хэнийг авч үлдэх вэ? Нэг л тоглогч уу? Яг юуны төлөө авч үлдэх гэж байгаа нэг төрлөх гэж зүгээр л асуулт шүү. Наадхан ч юм бол мань хариулахгүй шүү. Наа чи яг нөгөө ээжигээ сонгох уу, аавынхаа сонгох уу гэдэг нь шалхаа. Тэгэхээр л хэзээ ч хариулахгүй. Одоо яг үлзэгийн хэлснээр нөгөө нэг хэлмээр юм шүү. Баг удаан тогтно гэдэг нь өөрөө нөгөө багийн culture үүсгэн тэ. Одоо бид нар бол одоо minors-ийн culture гэж баг ярьж болох гэж юм. Одоо магадгүй metal-ийн culture гэж ярьж болох гэж юм тэ. Одоо Memphis одоо NBA ярих юм бол Memphis тэ. Яач ч мяа болсон бүрэлдэхүүн мяа болсон гэсэн нэг culture нь байдаг. Santini Spurs дээр өөрсдийн culture гэдэг. Тэгэхээр баг нь өөрөө удаан байх тусам одоо гардийн culture, хүлгүүдийн culture, Apes-ийн culture тий. Тэгээд одоо магадгүй Apes-ийн culture гэвэл одоо магадгүй aggressive ч юм уу тий. Та амар уран гоё тоглолттой тийм юм. Эсвэл одоо металлик бол ийм амар tight тий. Хатуу, ширүүн, чанга хамгаалттай гэдэг ч юм тий. Ингэх тусам л нөгөө нэг саксны хөгжилт мэн л хэлээ амар гоё л байгаа юм шүү дээ. Өөрийнхөө тоглолтог арга барилаар хүртэл одоо тэр багийг мөрөөдөх нь шүү дээ. Баг бүр өөр өөрийн арга барилаар болчихно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь баг маань өөрөө удаан оршин тогтноо гэдэг нь айгүй том давуу тал л дээ. Фан байж ч гэсэн дэ удаан тогтно. За хамтарч ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн дэ нэг юм а нэг жилээр биш олон жилээр төлөвлөн дээ. Тэгвэл чинь тэгэхээр айгүй л хэрэгцээ дэл юм байна даа. Одоо одооний яг энэ нөхцөл байдалд чинь за нэг 3 жилээр 4 жилээр 5 жилээр юм төлөвлөхийг хийхээ аргагүй хэцүү байгаа даа. Тийм. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бас
бүрдүүлээд хэдүүл нэгэн тал одоо саксны л төлөө бүх хүн ажиллаж байгаа учраас бас энэ дээрээ бас уяатан байвал яа тийм бэ гэсэн юм зүйлүүдийг л ер нь яриад байгаа шүү дээ хүмүүс ч л дээ. Одоо нэг ийм юм айгуу гарч ирэхэд л одоо багийн эзэн шиг бай гэдэг юм амар гарч ирдэг хүмүүс над дээр. Багийн эзэн шиг бай гэж. Багийн эзэн шиг бай гэвэл тэгвэл тоглогчтой тэ өөрийнхөө хүүхд шиг анхаардаг. Тоглогчдийнхөө ирээдүйг боддог. Энэ хүний ирээдүйд бүр гадаадд улсад очиод тоглоосоо гэж бодож одоо тэр хүний төлөө хүсэж мөрөөддөг. Тоглогчтой хөгжүүлэх гэж хүсдэг. Тим хүн харин багийн эзэн шиг байгаа юм болов уу гэж надад санагдаад байна. Тэнгүүт нэг ч үг хэлэхгүй шудраг юм шудраг бос юмны төлөө дуурахгүй тэ а энэ өөрчлөлт шинжилтийн төлөө дуурахгүй ребел биш байх нь бас зөвхөн багийн эзэн гэдэг үгний тодтол биш байх гэж бодчих. Яг нь манай Монгол ингээл угаасаа ахнар бол угаасаа дуугаа штэ. Угаасаа л одоо багийн эзэгл ахнар л байна тэ. Би хамгийн залуу багийн эзэн. Миллениал шинэ үеийн хүн байгаад байна тэ. Энэ үеийн хүмүүс угаасаа дуу хоолоогоо чөлөөтэй илэрхийлнэ. Бид нарыг хорих бүр ямар ч арга байхгүй. Өнөөдөр тэр хүп нөөц л нэвтрүүлэг дээр тэр нэг кастер залуу ярьжлээ. Тоглолт болгоны араас гоншигнол тэр нь тоглогчдын сэтгэл зүйд хүртэл нөлөөлөө үйлгэл. Тоглогчдын сэтгэл зүйд сүргээр нөлөөлж байгаа юм эсвэл илүү хурцлж байгаа юм уу? Бид нар шудраг усын төлөө бүр хүчтэй үүснэ хурцлж байгаа юм уу гэдэг тэр хүн хэлж мэдэхгүй шүү дээ. А тэгэнгүүтээ юу гэдэг тэр уугнагийн шидэлт яалчгүй гараасаа гарсан гэж хэлж байгаа юм. Би эцэж уугнагийн шидэлттэй араас комплейндэггүй шүү дээ. Тоглолтын сүүлийн минутанд илүү сайн шүүлтэн дээр анхаарад болгоомжтой шүү гэдэг өгчөөл гэж хэлж байгаа те. Нэг их юм асуухгүй лөө. Тэнгүүд энэ үжил бодлоо илэрхийлсэн юмд их дургу байгаад байгаа гэдэг нь бол яг хав цаг хугацааны эрхэнд бол би өөрчлөгдөх байх л гэж бодож байна. Тэ. Хэсэг бүлэг хүмүүс ялангуяа үе хоорондын юм зөрүү байгаад байгаа шүү. Дургу дуртайгийн юмнууд те. А тэгээ яг хав би бас багийнхаа залуучуудыг илүү сайн танд ийм ребел бай хүчтэй бай те. Та нар тэр талбай дээр гараад тэр ахмах бол падлий байхгүй шүү дээ. Чиний өрсөлдөг чиний хоолыг булааж идэх чиний үр хөвгтэй алгач чинь л гэж хэдэг гэж бодчих чи алцах ёстой шүү л гэдэг. А гэхдээ талбайн гадаа бол үнэхэрийн ёс зүйтэй маш сайхан тийм байх ёстой л гэдэг хэлтгэлт тийм. Би болохоор бас тэр хүүп нөөц гэдэг нэвтрүүлэгт юу нэг айгу дуртай байгаа даа шүү дээ. Би ч гэсэн үзэж байгаа. Ягаад гэвэл одоо Монголын саксны талаар бас тэгж нээлттэй ярьдаг ч юм уу тийм юм байгаагүй тийм одоо шүүмж хилдэг ч юм уу одоо юу гэдэг нь тийм юм боллоо тийм юм боллоо за магадгүй одоо одоо талбай дээр одоо ёс бүс үйлдэл гарангуу тэрийг талаар яа тэр ч өөсөө болтгоо гэдэг ч юм уу тийм өмнө нь бол одоо яг Facebook дээр пост маягаар бичдэг байсан тэнгууд уурлаад идэг байсан гэдэг ч аа намаа ингэ бичлээ дараа гэдэг ч юм уу тийм тогтчих нар өөрсдөө тэгээд тэр бичиж байгаа хүмүүсийн гадлаар уурлаад идэг байсан гэдэг ч аахгүй тэнгууд одоо яг ингээд нэг тухайн цагт гардаг тийм Тэгээ яг 7 хоногт нь юу болсон шилдгийн тодруулдаг тий. Магадгүй өннийх нь цар үрээн томсох тусам тэр 7 хоногийн хүп нөөцөөр шалгуулж байгаа шилдэг гэдэг тамирчин илүү одоо үнсэнтэй болж ирдэг юм тий. Тэгэхээр миний хувьд бол тэнд хийж байгаа нэвтрүүлэг бол миний хувьд бол маш гоё таалагдж байгаа. За мэдээж алдаатай оноотой зүйлүүд бол зөндөө байгаа бах. А тэгтээ тэр нь бол хамаагүй дөнгөж эхэлж байгаа учраас яг саксиг ингэж ярьж байгаа нь амар зүг боод байгаа хэрэг. Одоо ингээд зөвхөн нэг баг өөртөө сэтгүүлчтэй тэгээ энэ бид одоо бусад багуудад зөвхөн өөрийнхөө багийн талаар бичдэг, өөрийнхөө багийн шар мэдээний талаар бичдэг. Тэ эсвэл бусад багийн одоо хянжидаг тэ тэр нөгөө нэг хамгийн өрөөнд байгаа юмын сонсонгуудаа тэдний хаг тэрийгээ солино гэж дараараа гэдэг ч юм уу хоорондоо хэрэлтлээ ч юм уу ингэж л өөрөө сагсч өөрөө илүү л гоё болно. Хэлсэн шиг хөвд нөөцтэй ч гэсэн олон хүмүүсийг л оруулах хэрэгтэй. Ян зүрийн хүн оруулах. Намайг жишээ нь оруулах хэрэгтэй. Тэ намайг оруулаад надтай Яга тоглолт болгоны дараа ингэж дээд ингэж ярьчих хэрэгтэй байна. Шууд асууч хэрэгтэй. Өөр баг магаас зөндөөл хүмүүс оруулах. Тэгчихээч нөгөө ардчилсан байна. Тэгэхгүй нөгөө л PSN-а хөтөлтөг хоёр нөхөр нь дахиад хүүп нөөцтө ороодох юм л гэж бас жоохотхгүй л байна. Нэг талын л үнц ингээл зодоод байх гэсэн үг шүү дээ. Олон талын л үнцгийг харуулж гаргаж ирчих хэрэгтэй. Podcast Room-ийн хамтран ажиллагчаар Японы номер 1 бүтээгдэхүүн, элэг дэмжигч, элэг хамгаалагч үйлчилгээтэй Hiparize хамтран ажиллаж байна. Элэг хамгаалагч бүтээгдэхүүн маш шүү маха энэс сэрглээд үзвэл маха уртнаа гараа. Баян хэрэгжилж байгаа шүү дээ. Оо тийм. Тийм байр уудах юм аас тийм. Тэгээ ерөнхийдөө бас подкаст ийм контент хийдэг хүмүүсийн хувьд бол одоо спонсорд чухал байдаг л да. Тийм шүү дээ. Сайн спонсорудтай ажиж бидний подкаст бас илүү чанартай сайн гарч ирнэ гэж үздэг учраас
спонсоруудаа бас маш их баярлалаа. Тэгээд MoTV бидэртэй хамтарч ажиллаж байгаа. MoTV нөт нь болохоор Namin Home Style-ийн Stanley Cup-ыг оруулж ирсэн. Ерөнхийдөө Stanley-г оруулж ирсэн маа шүү манхан. За окей, тэгээд подкаст маань ерөнхийдөө өндөрлөх тал руугаа хандж байна. Тэгээд ABC-ийн дөрөв цугласан учраас бас их хвчтэн сакс ярьчлаа. Тэгтээ бас сакс сонирхчд маань их байгаа учраас үйдэг болов гэж бодож байна. За тэгээд ABC-ийн жил авраг авах уу гэдэг асуултаар үргэлжлүүлчихв. Каптэн юу гэж бодож байна? За тэгээ капас. Миний хувьд мэдээж багийнхандаа бүгдэнд нь итгэж байгаа. Тасгаж байгаа ч арай мэдээж тамирчдаа бүгдэнд нь итгэж байгаа учраас авар гавна. Чи яханд нэг ийм юм өөрчлөлт жоохон эсвэл энэ дээр сайжирч бол авар авах гэдэг нь гэдэг юм байна. Өөрсдөө алдаа авах нь шүү дээ. Өөрсдөө алдааг. Яг гэдэг манай багийн хувьд ингээд ганц хоёр юу гараад байгаа. Яг сэлгийн цоох үедээ ер нь зөө. Зарим тамирчид ер нь бусдаа жоох нэг тийм сөрөг мэдрэмж одоо хальт нэг тиймэрхүү юм тараагаад байгаа гэх юм уу? Тэрийгэ болоод яг бүгд л ингээд талбай дээр тэ бүгд гарсан чадаагүй бол чадаагүй дээ чадсан бол чадсан гарж байгаа бүхэл одоо багийнхаа тамирчид улам надаас илүү байгаа гэдэг урам зориг өгөөл гаргуул илүү их. Ингээд цаашдаа тэрийгэ яг засчвал ер нь болох гээд байгаа. Тэр л бол хамгийн зөв. Бос багийнхан ч гэсэн одоо мэдээ сууж байгаа хүн мэдээж яг жоохон алдаа гаргаад эсвэл ядраа сууж байгаа шүү дээ. Тэгээд гарж байгаа хүн тэр хүнээсээ илүү дээ. Тэр хүнээсээ дутхааргүй байж ижил тэр багийн яг ингээд онооны хайрцаа яг тэр нь одоо илүү явна гэж миний хувьд бол бодож байна. Сэтгэлийн цоох ер нь жоохон дургуй байгаа тань тий. Тийм. Гэтэл яг мэдээж ядраад яг өөрөө сууя гэж байгаа хүмүүс хүртэл байгаа тий. Тэгээд гарж байгаа хүн дээр гол нь урам зориг өгөөд илүү байгараа л гэхийг одоо хүсэж байна гэх юм уу? Ялангуяа яг манай баг дээр энэ үүсч байгаа асуудал нь юунаас олж байгаа гэхэл нөгөө коучин минутын яг минутын тооцоололоор гаргаж байгаа тэр сэлгээний хуваалт нь л ашиг байна л да. Яг нөгөө тоглогч одоо жишээ нь магадгүй 5 минут болоод сольдгийг одоо баатуу баг бүх багийнхан мэдчихэж байгаа. Тэгээ манай багийг. Тэгээ онгууд яг мэрэгжлийн тоглогчийн хувьд магадгүй яг ядраагүй үе байс бэжт тэгээ нэг 5 минут болно. 8 минут, 10 минут нэг үе нэгт суухгүй тоглох бол тэднэрт бол одоо тийх чадамж нь бол байгаа. Тэгээд яг манай коучин өөрийн хийж байгаа систем нөрө яг минутын хязгаарлалттай яг ингэ суулгаад тэгээд олноор нь сольж байгаа гэдэг ч юм уу те. Тэгээд тэр юмнуудаа дасан зохицох гээд ингээд магадгүй одоо тоглогч өөрөө хожи те өөрийн гэсэн бас хорш харвэ шүү дээ. Яг би болж ийн яг гой олчлаа би яг бүмгүй мэдрэлээ гин гутал яг манай коучин цаг болон гутал суулгачаар тэр үед магадгүй өөрийнхөөс одоо тэр сэтгэл хөдлөл ч юм уу те. Одоо плей-офф аим чухал үе ирчлээ шүү дээ. Семи файнал одоо манай зарим тоглогч нар бол магадгүй семи файнал тоолж үзээгүй анх удаа тоолж байгаа хүмүүс байна. Манай тоглогч нь өөртөө залуу байна тий. Дуршлагтай болж эхэлж байна. Одоо яг энэ семи файнал гэдэг чинь тэдний хувьд бас яг дуршлаг л яваад байгаа шүү дээ. Тэгээд бас гадны коучтай бас анх удаа болж үзэж байна. Системээр тоглож үзэж байгаа. Тэр хүмүүс бүгдэнд нь ийм бүх юм цоо шин байгаа учраас бас ингээл би бас алмаар байна тий. Би өөрийгөө харуулмаар байна. Би энийг хийж чадна гэдэг өөрийнх нь нэг амбишн бас байгаад байгаа хэрэг. Би бол коучинг тэр яг тэр минутаар солигдохтой бол одоо хүртэл маргаалга болоо. Би бол бас көвчдөг хүртэл байгаа байхгүй л гоо шүү дээ. Яг үүндээ хажуунаас орж ирэл өнгөрсөн тоглолтын дээр яг үүндээ танаас болж очихлоо шүү гэж би шууд хэлж байгаа юм. Өт мань хүн л жоохон шокнд орол уурлал. Гэхдээ яг үүндээ тэр 3 дугаар тоглолтын дээр 16-4 гээд уншаад явж байхад чинь болж исэн 5 үнээ суулгач. Өмнөх тоглолт нар Антонигийн тоглож байгаа болохгүй гэж байгаа тэр тоглолт нар эхний үед орж ирээд алаад гэлсэн чинь суулгач чингууд аа л гэж байгаа юм шин. Яг нэгтэй суулгач гарлаа юм хэвчээ. Чи ч гэсэн одоо ахын дүүч гэсэн ингээл амар хот ингээл болдог шүү дээ тий. Угаасаа би үртэл заал авахтай үртэл ингээл нэг мэдэрдэн шүү дээ. Өөрийгөө мэдэрдэг. Пак хийчихвэл ваа аль чидчмээр дахиад өгч пак. Тэгэл эн чинь нөгөө ритм өртөө итгэхтгэл гээл гоё юм орж ирж байгаа чинь гэж суулгач бол бас хэцүү тий. Ялангуяа одоо чухал тоглолтууд ирсэн тий. Бүр ядрах ирэхгүй ядарсан ч тэгээд тэрийг одоо бүр ингээд хаяад бүх зүйлээ дайшлах хэрэгтэй үе ирсэн л байна л та. Яг гоо миний зүгээр хаажаар юу л юм шиг санагдаа та. Одоо нөгөө нэг бидний саксны culture өөр байна. Бид нар ч бол илүү NBA үзэж өсөж байгаа учраас NBA culture таагаад байна тийм. Одоо шинэ American culture бол одоо юу гэдэг нь хоёр дараалалд 3-9 үний 3 дахь шидэлт марга өнгөө өгдөг ч юм уу тийм. Багийнх нь альбаар шидүүлж өгдөг ч юм уу тийм. Хин хаат байна тэр нь тоглодог ч юм уу тийм. Тэгмэд Европын сакс а дээрэс нь тентхийн мэрэгжлийн тамирчин гэдэг нэг тийм одоо үзэл бодол нэг юм уу тийм. Манай коучин дээр барьж байгаа үзэл бодол нь шал өөр байгаа юм шиг. 5 минут боллоо суула дараагийн 5 яг л бэлэн орж ирэх хэрэгтэй. Тэр бол яг мэрэгжлийн ажиллаа хийж байгаа. Ари бодлын бас яг зэрэгжилт нэг юм юм да тий. Тэгээд дөрөв ин тош шахаж хамгаална. Манай тоглогчос
хинч бэртггүй, хинч эрсдэл үүрэхгүйгээр нөгөө багийгаа одоо илүү одоо хэцүү байдалд оруулж дарамтлаж тэ. Одоо хамгаалалтаараа илүү ингэж дарамтлаж, ингэж тоглоно гэдэг л манай одоо коучинг тэр одоо серв одоо манай коучинг одоо юу л философи лгаад байна л да. Тэгэл тэр хүн тэрэндээ л итгэн. Тэр хүн тэрэнгээрээ авраг авсан, тэр хүн тэрийг хэрэгжүүлэх гэж ирсэн учраас тэр хүн тэрнээсээ ухарч болохгүй. Тэгэхээр бид нар тэрэнтэй яаж зохицох уу тэ? Яаж ингэж хамтарч ажиллах уу гэдгийг л одоо нөө зүйл гараад ийм гэж бодож байна. Тэгээ би бас майнерсыг одоо грек коучтойгоо эхний жил бас хэцүүлсэн байх гэж би зөвөр харж байгаа. Магадгүй дараагийн жил 3 жил ингэ тоглолцохоор ч тий. За зөойлгчлөө одоо би бол одоо яг энэ одоо би гарах чинь да. Тэгэл биэлэн тий. За одоо би суух чинь да гэдэг ч юм уу. Яг бүр сүлд ийм болчих байх гэж би зөвөр хувьдаа харж байгаа. Одоо амар сайн анзаарахсан юм гэх юм бол одоо тэр сүлд нэг зэрка очиад ойлгомжтой болцсон үед очиад давталчихж байгаа шүү дээ тий. Тэнгүүд яг хаа эднийх үлэм үлэм ингээл нэг тийм ус явсан шүү дээ. Тэнгүүд би бол энэ дэр тэгж өөрөө хөнцгөөс тайлбарсан байхгүй. Би бүр ингээд шарга оцоод үзмээр санагтаад ухраага үдсэн байхгүй. Тэнгүүд маа лаала яалтчихгүй. Довтл гэх улам сайн тэгж байгаа байхгүй. Тэнгүүд би тэрэн дээр тэгсэн энэ коуч чинь үнтэй засгалж болгочаа. Эн чинь тийм хямдхан ирээгүй. Энийг ингээд удирдуул гээд их мөнгө төлцсөн юм аа энэ хүн. Тим учраас энэ хүн энд ирээд зоргоороо ашилчиж бид нэг тултал ашиглана. Тим учраас зүгээр нэг хүн ирээд нэг хүн ингээд бөмбөгөө залаад тусах чагаад тасгажуулах одоо хийл гэсэн бол угаасаа хийнэ гэдэг өнцгөөс нь би тайлбарласан байна. Манай тасгалжуулагч гэдэг амар ёс зүйтэй хүн. Яг ингээд а гэхдээ зүрлээд өөрийг нь дисреспект хийх юм өөрийг нь үл хөндлөх өөрт нь илүү юм өгсөн бол зүрлээд тэрийг шууд хариуг нь барьдаг. Заавал тэг. Заавал хариуг нь барьдаг. Жишээ нь тэр циркагийн хийдэг тоглолт нар чинь 16 секунд дутуу байхад налаахан үх шийдсэн байна. Тэгээд оноо бол 12 оноогоор ойлгомжтой юм дээр шийдэх ямар шаардлага байхгүй. Тэрэн дээр л яасан л та. Гэхдээ одоо тэг яах вэ? Тэгээ яах вэ? Одоо ингээл шин Монгол хүн гэл бид монголчууд бол өөр гэл бид нар өөртөө ярьдэн шүү дээ. Монгол хүн бол өөр те одоо ингээл нүгдэлж яах вэ? Тэнгууд серб хүн ч гэсэн өөр баг. Тийм шүү дээ. Серб хүн ч өөр, Америк хүн ч өөр те одоо грек хүн ч өөр. Тэр бүх хүн өөр гэдгийг манайхан бас ч ойлгох хэрэгтэй. Тэгээд бид нар бол тэр серб өөр хүний удирдлагын доор хийгсэн зүйлүүдийг хийгээд тэрэнд одоо бэлтгэгчээд ингээд явж байгаа учраас магадгүй өөрө хиймэргүйсэн зүйлийг ч гэсэн бид нар талбад дээр хийж байгаа тохиолдлууд байгаа. Тэгэл хийх суучаас хийж байгаа учраас тэгж байгаа. Циркачсанд одоо шин тэр шидэлтэй гээд шидснийхаа дараа хин шидгсэн байсаа ков шидгсэн мэтдэ тэгээд ирж байгаа юм байна. Гэтэл циркагийн дотор бол хизэж биений шидэд өө гэж хизэж бодохгүй. Циркаа хугасаа шидэхгүй явж байгаа шүү дээ. Шидэхгүй явд. Яг та нар яг ингээд үйлдэлийн ажиллах юм бол цирка зүгээр шидэхгүй залж явж байна. Тэндээс команд ирсэн учраас шидэтсэн байхгүй. А тэгэнгүүт тэр асуудал дээр за би циркад тэгчлээ. Коуч тэгчлээ. Тэнгүүт би карьерээс асуусан байна. Карьер чи тэгээд нэмж аваад ингээд товтолцсон шүү дээ. Тэгээд Америк загсанд нэг ингэдэггүй шүү дээ. Тэгээд чамд ямар гэсэн. Ямар амт зүгшт. Тэгээд хийцтэй. Коуч л хийсэн. Тэгээд хийцтэй яах вэ? Тэгээд хийцэн. Тэгээд яах юм? Зөв л тэгээд хайжтэй гэдэг. Манайхаар нэг юм монголчууд бүх юмыг нэг амар хүндрүүлэл ингээл нөгөө ярих юм алдахгүй эсвэл л тийм л их стресс бухимдалтай л байдаг шүү. Бүх юм дээр ингээл гэрүүл болчулж байгаа. Йоо тэр. Стонера муу манас санчрыг очгож жоохт нь л стонера л товтлол ямар хүндлэхгүйгээл барыг сакс мэдгүй өртөл очвол хараагаал. Утгагүйш. Энийг л болохгүй л байх л та. Гэтэ яах вэ зөв? Тэ яа тэгээ. Хэцүү шүү л гэж тээ. Олон дунд тэл тийм юм зөндөл байх. Би үжигс юм асуумаар байна. Одоо ингээд сүүлийн 2 жил чиний инг карьерийн хувьд амар өсөлттэй жил байна шүү дээ, тэ. Шигшээгийн тоглогч боллоо. Лигийн тэргүүн тоглогч боллоо. За гих мэтчлэн байна, тэ. Тэнгууд ер нь залуу байна чи дээрсэн, тэ. Тэгээл мэдээж олны анхаарал, тэ. Тэгээл дараараа ер нь яаж хандл хийд юм бэ? Ин одоо ирж байгаа энэ attention-уудыг за тэгээд бас яг нэг ийм attention авчихаар хүмүүсийн нөгөө нэг дэмждэг тэр дэмжлэг нэг ийм болчтой шүү дээ. Сайн тоглолоо гэж муу тоглоогоо дөө энэ чинь. Би яг хоо бас APC-ийн үний үед тэгээд тоглогч нараа care хийдгээ үед ингээл хүмүүсийн нөгөө нэг одоо сэтгэлгдлүүд ч юм уу тийм их юмнуудыг зөндөө уушдаг л да. Тэнгууд одоо үлцэн ихний 3 үе ерөөсө тоглохгүй амар муу тоглоод байна. Тоглохгүй тий. Тэсний 4-р үе дээр л нэг ингэж өөрийг ингэдэг ч юм уу тий. Нэг энэ юмнуудыг чи юу хэрхэн хандл хийдیں۔ Social media энэ одоо зүйлүүд дээр юу хэрхэн хандл хийдیں۔ Хэрхэн авч явдаг вэ? Тийм яг хөө миний хувьд гэвэл
Яг сошиал дээр гэвэл одоо хожигдсан тоглолт моглолтууд дэж штэ ер нь бол нэлээд хэцүү болсон штэ тэр үед сэтгэл санаа хэцүү үед ер нь бол стори эн дээр тиймэрхүү юм аль аль хол байхыг хичээдэг тэгсэн ч гэсэн тэгээд яг уу аль аль нь ингээд зөвхөцөөд амьдрах одоо ёстой юм байлээ хожигдсан ч хожигдсан ч яг л нэг л хэвээрээ ер нь хожигдлоо гэд нэг амир гүнж гутраад авахгүй хожлоо гэд нэг хайх тер баярлаад мандаад авахгүй аль аль нь яг гой зөвхөцүүлээл явах хэрэгтэй тэгэл одоо ер нь бол одоо миний хамгийн одоо лиг дээр одоо хийж байгаа хамгийн гол чухал зүйл гэвэл би яг баг багта багнуураас ингээд багийнхантайгаа ирээд спортын төв ордонд бямдурж хаха тоглолтыг үзэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр тоглолтыг үзчихэд бид тоглолт осны дараа бүүнөрөө гарч ирж бямбахта ингээд бүүнөрөө зураг авахулж ирсэн. Яг тэрийг бодоод над тэр үед амар баярлж ирсэн. Бүр ингээд багнуураас зорж ирээд үзэж байгаа те. Тэр үед ингээд ахтайгаа зураг авахулчлаа. Энэ үнэхээр их оо гой мэдрэмж төрж байгаа байхгүй юу. Яг тэгээд биднүүсийг тоглолт осны дараа хоцсон ч хожигдсон ч биднүүсийг дэмждэг хүмүүс байгаа те. Хаа холоос үзгээд ирсэндээ тоглолтын маань үзгээд ирсэн тэр хүмүүсийг аль болох гомдоох гонд бол бүгдэндээ ингээд зураг авахлахыг үнэхээр хичээдэг. Тэгээ хайдаа ингээд хожигдсон тоглолтын дараа коуч мөвч ингээд локер руу дотор ингээд ярилцах хэрэгтэй болол яалтчгүй ингээд дууддаг. Тэгээ тэрэн дээр ингээд үлдэж байгаа хүмүүс дүү нартаа ингээд хамдаж хэлэхэд бол үнэхээр яалтчгүй байдлаар л явдаа шүү. Уулзвар тэгээ бүгдэндээ зураг авахлмаар байгаа байхгүй. Тэгэл яалтчгүй ярилцах хэрэгтэй зүйл байна. Тэгээ бас дээрэс нь ингээд үлцгийг одоо нөгөө бусад өөр саксны ч юм уу хүмүүс үнэлж байгаа юм нь одоо том зүрхтэй гэдэг байхгүй. Хизээч одоо шитгээс айдгүй. Амар чухал моментэн дээр ч юм уу те. Магадгүй одоо эйпсд ч байна уу эсвэл шигшээ багт ч байна уу магадгүй үлцгий зүгээр ингээд шитгээс айдгүй. Ямарч тохиолдолд те өөр дээрээ тэр хариуцлагыг аваа шийдчих чаддаг гэж. Тэгэхээр үгүй шаргуу шарихаар байдаг шүү дээ. Би бол дамжуулал дамжуулахаар үед байга шүү дээ. За болиоли ах шидгээ ч юм уу те одоо юу гэдэг чи. Тэгмэд үлзий өөрөө ер нь одоо тоглолтондоо бэлтгэхдээ сэтгэл зүгөө ер нь яаж бэлтдэх юм бэ? Сэтгэл зүгөө бэлтгэхдээ бол би яг л нэг өдөр тутмын зүгээр нэг яг ажилдаа явж байгаа юм шиг л ер нь бол ирдэг. Тэгэл зүгээр ирээл зүгээр одоо энэ талбай дээр гараад айл болох чадвар бүхнээ хийгээл ажлаа сайн хийн гэсэн үг. Тэгээ ажлаа хийгээд мэдээж хожно. Хожно гэдэг нь миний өнөөдөр ажлын үр дүн те. Тэргээ хийгээл гэрте хараа сайхан амархан одоо хамгийн өдөртөө тавьж байгаа зорилго байна. Тэр бол. Nice. Тэгээ надад тэр том шидэлт энэ төр гэх юм бол одоо над одоо хамгийн их айдаг байсан хамгийн дурсамжтай үе яриа л та. 16 онд лөө 15 онд би яг дээд насныхаа усаа аврах багнаас ирж байгаа байхгүй юу? Үүр сайхан багштай хамт. Тэгэд бид хаан уулын зааланд спорт зааланд тоглож ирсэн. Нэг багт бид 22 тооноор хожигдж илүү да. Тэгээд дөрөвдүгийн сүүлийн 3 минут байлоо тэр үед маа багш намайг гар гэж байгаа байхгүй юу? Тэгэл гар гихт би тэр үед ингээд нэгч гараагүй сэлгэнээс. Тэгэл гар гихт би ингээд үгүй гэж хэлсэн байхгүй юу? Тэгсэн чи багш намайг чи яах гэж ирсэн юм тэгээд. Тэгээд би тэр үед хамгийн амар загнуулчихсан. Бид тэр үед амар айж исэн. Гараад би одоо яах юм бэ те? Юу хийх юм бэ гэд. Яг ингээд баг ингээд хожоод явжсэн бол яаж гараад гоё тоглож болно шүү дээ. Яг хожигдоод ирэхээр ингээд гарч чадахгүй дээл тэр үед бол амар загнаалчихсан. Тэгээ тэр хожигдсон тоглолт уу? Тэр угаасаа хожигдсан. Тэгэл бас 18 19 он 3 эсрэг 3 бас анх тоглож исэн. Тэгэл тэр үед бас нилээн ихний хідэн тэмцээнүүд бол нилээн амар сандралтай байдаг гэсэн. Ялангуяа олон улсын тэмцээнүүд. Тэгэд наваг ингээд одоо ингээ зарим эгцэгтэй мөчүүд дээр ингээд хариуцлагатай юм шийдвэр идээр гаргаж байгаа шүү дээ. Тэр үед ингээд олон улсын тэмцээнд олон явсных гэж боддог. Ер нь бол маш олон төрлийн олон улсын хүмүүс тий. Тэрнтэй олон хүмүүстэй тоглолцсон болохоор арай өөр ямар ч ялгаагүй гэдэг мэдрэмж авцсан. Тэгээ ер нь бол ингээд нэг юм танихгүй хүмүүстэй тоглох амар байдаг шүү дээ. Тоглолтын мэддгүн хүмүүстэй за угаасаа гээл тоглолцсон. Сургуулийн тэмцээн мөвчөө надад айгүй хэцүү төс. Нөгөө ангийнхантайгаа тоглож болохоор ингээд бие барьж байна тий. Нөгөө л хожигддаг хүмүүстэй эсвэл ингээд ахтар махтартай гэхлээр үү. Үлцгийн одоо саксанд одоо rival гэж байдаг шүү дээ. Rival буюу одоо үзэлцдэг хин нэгийг үзэлцдэг нэг байрал дээр тоглодог ч юм уу. Дарган дарган гэдэг шүү дээ. Rival. Би бол яг эхний жилд бол яг тэр нөгөө нэг манахта багнуур хоёр тоглоход ганаат хоёр яг rival болсон баг. Чи нөгөө ганагийн бөмбөгийг таслагч ганаа амар шартаж араас чи гүйж ирсэн алдаа малдаа хийгээл. Чи 3-аас хийсэн чи ганаа босч 3-аас хийч мэгэл. Ганаа ч бас тэр үуч бас нэг 20 доно морт гой тоглолт болсон шүү дээ. Тим rival champ байна уу? Яг нэр дурдаад бол хэлэх юм байхгүй. Мэдээж яг өөрөөхөө байрал дээр одоо тоглолтог жижигэ ууган баяр те. Тэгээд ган эрдэнэ бүгдэнтэй л одоо талбай дээр айл алах хоорондоо
бие биенийг одоо хочхойг хүсдэг те. Тэгсэн мөртлөө яг талбайн гадна болохоор бие биендээ одоо ганаач миний цайнаас тэгээ хоорондоо заа зөвлөд аваа тэр чин болохгүй нэм чин болохгүй байна те. Андаа тэр чин засчвал болох юм шүүгээ. Тэр нь одоо айгүй таалагддаг. Тэгээ би ч гэсэн айл болох өөрөө ингээд хийх юм аа хилчдэг. Тиймэрхүү л энэ ярина. Надад ихтэй тэр бас жоохон таалагддаг шүү. Талбайн гадна ингээ манай Монгол төлш бүгдээрээ найз. Одоо тэр чинь зүгээр NBA дээр хүртэл одоо нэг овжинер биш үү? KG одоо юу гэдэг? Одоо дургуут шүү дээ. Зарим. Ер нь юм гоё rival-ийн үүсгэ болцсон. Бүгдээрээ л амар найзууд Amazon Brown дээр. Одоо Америк ч гэсэн тэгээд тах шүү. Америк бол дандаа л одоо яа ингэ алцахгүй юм. Бүр ингэ гарч цогтгүй ярдггүй байсан. Ийм байсан. Тэгээд одоо бол NBA Atari soft болцсон. Бүгд хоорондоо найз болцсон гэдэг ингэ чад. Яг Усаал цаг үеийн өөр юм болцсон учраас тийм л болцсон байна. Дээрээс манай Монгол нөгөө хүү ам хүү ам зөөхөнтэй бид ч одоо хаан л хаанд харах хүмүүс шүү дээ. Тэгээд ч бас алдцаад байна тийм. Тэгээд одоо юу нэг сакс тоглож байгаа нэг дээд төвшин тоглож байгаа нэг 150 орчим тамирч байгаа юм байна тийм. Тэгээд ялчгүй хоорондоо таардаглах гэж бодож байна. Тэгээд Powered by Airplane. За дээрээс нэг асуулт асуулт энэ нэг коуч ярьсан байна. NBA-ийн тамирчид 7 хоногт одоо коллежийн хүүхдүүд ч юм уу тий. Тэр хүүхдүүд 7 хоногт 6 удаа тэмцээн тоглоод нэг удаа л бэлтгэл хийдэг. А харин Европын хүүхдүүд 6 удаа бэлтгэл хийгээд нэг удаа тоглоод. Тэг ийм учраас европчууд одоо ингээ илүү байгаад байна. Тэнгууд үлзий болохоор одоо ингээ 3-с 3 гээвч. Дандаа тоглолтууд тий. Тэнгууд за сая 8 сараас ингээ эхлээл бэлтгэл ерөнхийдөө хийж байгаа шүү дээ. Чамд ингээд тоглож явж ингээд сайжирсан нь илүү байт юм уу? Эсвэл бэлтгэл хийж ингээд явж байгаад ингээд яасан нь илүү сайжирд юм шиг санагдаж, аль нь чамд илүү сайжирд юм санагдаж? Миний хувьд гэвэл яг бэлтгэл хийж хийж байгаад тэгээ тоглолтондөө очивол илүү их илүү байдаг тийм тэр нэрээ илүү. Гэтэе яг хуу бэлтгэл дээр хийсэн юм а мэдээж тоглолтон дээр гарахын тулд хийж байгаа шүү дээ. Тоглолтон дээр аль юуны тулд бэлдээд байгаа лээ. Тоглолтын төлөө л бэлдэж байгаа байхгүй юу? Тэгээ аль алингоор нэр нь бэлтгэл хийх боломжтой, аль алингоор нь сайжрах боломжтой. Тэгээ NBA-ийн тамирчид тэгдэг гэдэг аах. Тэгээ коллежийн хүүхдүүдийг зөвхөн тоглоал яваад байдаг. 7 хоног болго ингээл тэр баг. Наа чи бас нэг бодлын аим сонирхолтой экспириенс бол шүү дээ. Ер нь бол тоглоод энэ идэч бас айгүй гоё юм мэдрэмж аваад байгаа ш. Дандаа л алцсаал тэгээл ялагдаал хүн чи ялагдлаасаа сурна ял сайн сурна. Би ч нэрээ манах хэрэгсээ бэлтгэл хийгч боломж олцсон шүү дээ. Яг бизонто тоглоал маргааш намрал бизонто тоглоал амрал тоглоал амрал тоглоал. Тэгээл амрал тэгээл амрал металта тоглолцсон. Тэгээ амрал тоглоо тий. Одоо л нэг юм бэлтэх, эргүүлж харах тийм нэг тийм боломж олсон. Сая юу нь болсон гоо. Хэсэг хугацаанд яг юу болчих вэ тийм? Аль хоёр цувралгаа аль альных нь алдаа дутагдлыг харах хэрэгтэй. Одоо зөвхөн металтай тоглосон хоёр тоглолтыг биш. Бизонтой тоглосон цувралаа хөл үзэх хэрэгтэй болчиход шүү дээ бид нар чи. Энэ подкастыг яг бичгээд мөхчин битээр бичиж яхад дээдлийг ингээд нэлээд юу агаадна, шахаадна бро. Наа чин орж амжихгүй шүү гэнэ гэж бичиж байсан байхгүй. Нэрээ шахаад байгаа юм болоо та гэж би бодоод. Тэгэд NBA-ийн цагийн хуваартай бодсон чинь NBA-ийн чинь бүр сонж хөхт юм биш сонж хөхш шүү дээ. Тэр нь бол дандаа нэлхээр явлын зөвхөн амрах цаг нь юу гэсэн онгоцсон юм биш шүү дээ. Тэгээд тэр чинь back to back гээд тэгчгэр чи бүр амар хөөс тээ. Нэг газар очисон нь оройн шууд нисээд тэгээд тэндээ дахиад оройч орох гэсэн таглаад. Тэгэхээр чи 82 тоглолт нь гэдэг чинь тэр чинь баг бэлтгэл хийж амжтдаг байх уу? Тийм тий би яг бодоодсон чи тэгээд би бодсон байхгүй. Нэр ямар амар шахаад наа. Үгүй тэд нар чи өглөө нь бэлтгэл хийлгүй яа дээ. Нөгөө Kobe Bryant хотелийнхоо өөрийн өглөө 4 цаг 40 шидэлтэй хийж ирэх гэж яг тэр байхгүй. Одоо юу л юм бэлээ? Paul George-ийн одоо жишээ нь подкастн дээр ярьж байгаа байхгүй. Тэгэн гут өглөө ерөөхдөө 8 7 молоо гэж босоод тэгээд зааланд очиж байгаа юм. Тэгээ 2 3 цаг шидэлт мэдлээ хийгээд тоглолт болох зааландаа шүү. Тэгээ очиж шидэлт мэдлээ хийчээ. Тэгээ гэртээ ирээ сайхан халуун баан заандаа хөвтөж мөвтж агаад nap хийвэл nap хийчээ. Тэгээд буцаад юугаа. Би харин амир ингэж бодчихсон байхгүй. Жишээ нь сая манаа 3 дахь тоглолтоо тийм зөвхөн манай тоглолт байсан шүү дэрний өмнө тоглолтож байхгүй. Тэгэхэд ингээд манай залуучууд өглөө 10 гээ босцсон. Тэгээ ингээд ер нь бол цайгаа ууж мучаад дунтаж мутчих шиг байлээ. Аа. Надад тэр аяггүй буруу санагдсан байхгүй юу? Ингүүл ингэмээр юм санагдаад байхгүй. Босоод бэлтгэл хийх шүү дээ. UG Arena-д очоод тэгээд шидмээр байгаа. Аа нөгөөдөл нь шидүүлэхгүй л дээ. Уу яг ер нь яг тийм нөхцөл байлаа гэдэг. Гэтэл ер нь зүгээр. Тий, тий. Угт тал талаараа шидчихлээ. Тэгээ цаана металлийнхан шидчихлээ. Энд наа манайхан шидчихлээ. 2-2 цаг. Тэгтээ зүгээр заал хоосон баа штт. Тэгээл тэр заалд шидээ тэгвэл бас одоо плей-офф нь гэсэн дэ илүү гоё болно штт. Тэгэн гууд чин одоо жишээ нь магадгүй Paul George Clippers штт тий. Магадгүй Milwaukee Bucks-тэй очиж тоглох. Milwaukee-гийн заал онгорхоо л. Тий. Тэгээл манер шидчихээд
Тэгэл буцаж хотелд очих гэдэг. Наадч нөгөө юм нээлттэй либерал байдал хөхгүй. Гэт нэг хүн эзэмшээд тахгүй те. Тэр зал юу ч ярины нэгэн зал гэж болно. Гэхдээ саксны лиг явж байгаа үед тэр юу ч ярины нэгэн зал биш хөхгүй. Тэр саксны зал болох ёстой хөхгүй. Тухайн үе тоглолттой өдрийн тоглогчид өглөө нь очиод бэлтгэл хийх мэх ингээд чөлөөтэй нээлттэй л баймаар байна. Яг наад асуудалч. За бас тэр нөгөө нэг тоглолттой өдрийн юм дээр би таа хэдтэй бас нэг хариуцлага яриагүй л байгаа. Яг хожицсан юм байна гээд. Тэр нөгөө металтай тоглолтод хоёр дахь тоглолтын чинь өдөр нь хятад бол усчихсан юмс манай хүмүүс. Би тэгэл хятад тоглолын зураг харчаал би гэж авцсан. Хятад тоглолт ихээр би ямар амар хүндэрдэг үлээ гис мис яадаг үлээ тэ адгийн наацхан. Тэгээ би хоол идэвс үнийг инцэд цүн загинсэн шин. Ямар тэнэг гэд бүр. Тэгээд яалтчгүй ихний хоёр үед баяр тэр хоол шингэж ах шиг байсан шүү. Амар удаан удаан болж. Тэгэхээр бас ингээд би бас ингээд нөгөө залуучуудаа түнэртэй та нар мэрэгжлийн тамирчин байж ингэж болохгүй л гэж бас хэлмээр л байд юм унхээр. Ер нь бол хятад тоолмол тэр тогтлын өмнө идэхгүй. Мэрэгжлийн байх ёстой юм байлээ. Яг одоо ингээд манайх чинь бүхэл бүтнийг уулс штэ тий. Тэрний хамгийн дээдлийг нь тий. Тэгээ номер 1 спорт нь. Тэнгуү тамирчид ялчгүй яг л одоо мэрэгжлийн л болж ирэх ёстой юм байна. Тэгээ ялангуяа энэ жилээс бас тамирчдаас нэлийн юм сурсан баха. Нөгөө өмнө нөгөө спортын төв урд нь лиг болдог байхад нөгөө хагас цагийн завсарлагын гарт тамхилчаад орж ирэх тоглолт үс гэж байна. Тэгсэн мөртлөө ингэж тоглоод байдаг. А яг мэрэгжлийн байгаад яг стрикт дайт тэр дасгал сургуультай байх юм бол ууг нь манай Монгол ямар хэмжээ сагс тоглох гэдэг юм бэ? Одоо тэгээд манай коуч ирснээс хойш манайх чинь тоглолтын өмнө 2 цагийн өмнө зааланд ирдэг болсон шүү дээ. Бэлтгэл суу. А тэгэн гоо зарим нэг баг 30 минутын өмнө ирж байгаа ч харагддаг баг. Тамирчид нь. Тэгэхээр чин бид нар ядчаал бас нэг юм сураад авцсан байгаа тийм үү? Өөрийгөө 2 цагийн өмнө бэлтэх. А тэгэхэд энэ бийн тоглогч нар тоглолтоос 10 цагийн өмнө өөрийгөө бэлдэж эхэлдэг байх юм шүү дээ. Аа шидэлтэйгээд бие ингээ массаж хийлгээд банд эвтээд унтаад хоолоо идээд тэ сэтгэл санаагаа бэлдчихээ. Тэгээд ордондоо очио. Тэгээд дахиж стрэч гэдэгэд ингэж бүр явдаг юм байна шүү. Тэгэхээр хөдөлмөнд нас хөвчих бас нэлээд бас хугацаа байна тэ. Боломж бололцоо нь гардагч бас болох байх ирээдүйн байна. Би залуучуудаа ярьд байхгүй юусвэл хариуцлага. Мэргэжлийн тоглогч гэдэг хариуцлага та нар ухамсарлаад өгөөч. Хотелд байрлаа. Шүн өрөө одоо утас сурах талаар ярьж байгаа юм байна. Хөөе, над утаснуудаа хураалгах гэ. Унтуулах гэдэг аахгүй юу, тий? Ер нь бол амраах гэдэг шүү дээ. Тэнгүүд энэ хиддэг хүмүүс утасыг хураах гэдэг. Би сүүл рүү ингээд бодоод бүр гайхаж байгаа юм. Хайскулийн хүүхдүүдийн утас сураах гэдэг юм шүү, тий? Тэгэхээр нөгөө мэрэгжлийн гэдэг тэр нөгөө хариуцлага л одоо зөвхөн манай багч гэлтгүй би яхав ингээд багийнхаа бас алдаа тутагдлыг нэлттэй л ярьж байна. Бусад бүх багуудын тэр тамирчид тэр шинэ яригтгал өстой асуудал. Одоо та нар заа юу? Yes, yes. Монголын саксны одоо зах зээл ингээд өргөжөө томроо зөндөө л өндөр цайлаа ав, тий? Тэр ядаж тэр авч байгаа цалинтайгаа хариуцлагатай бай. Тийм шүү дээ. Энд ч одоо 5 сар тоглож байгаа лиг 40 саяын цалин, 50 саяын цалин гэдэг чинь амар өндөр цалин Монголд бол. А тэр цалин авч байгаа компани ажилтан бол юу өстө босгоцсон газар босоод суугсан газар суугаад амар өндөр хариуцлагатай явж байгаа. Одоо сарын 10 сая төгрөгийн цалинтай л байна гэсэн. Юу CEO-гийн цалин авч байгаа. CEO ч авахгүй шүү дээ. Ер нь бол. Тийм. Тийм сайн болцсон юм энэ дээр хариуцлагатай байх шүү. За тэгээ үлцэгээс нэг асуулт асууя. За. Одоо ингээд плей-оффын маш чухал тоглолт заяа. 7 дахь тоглолт. Бүр 7 дахь тоглолт. Тоглолт за 85 85-аар тэнцүү байна. 3 секунд үлдсэн байна. Чамд бөмбөг байна. Чиний урд тоглогч байна. Гэтэ нэг алхмын зайтай байна. За. А нөгөө талд тулуу тэр доор сул зогсож байна. Энд кайри зогсож байна. Бас шитгэд бил. Цаан Батбаяр суусуул зогсож байна. Чи шидэхүү дамжуулах уу? Би дамжуул. Хинрүү дамжуулах уу? Одоо тэр чи яг тэр үеэсэл хамаарах юм уу да? Гэхдээ сайн хэрэглэж чи төсөөл карьерээ суусуул юм уу? Бүгд тэрэ ч яах уу? Ер нь бол ингээ бүгд л шидэх боломжтой л ингээ. За болио метал ингээ дутгшоо ороод хамгаалцсан байна. Ер нь дутгшоо хумцсан байлаа. Чамаас ингээ нэг алхмын зайтай зогсож байна. Чи шидвэл бас блоклж амжихгүй заяа. Тэгээд тэнд одоо корнерт Батбаяр байна. Энд карьер байна. Тэгээ доор болохоор тулуу ан тулуу ингээд зүсэд орцсон ингээд антуны тэр цаана бич байгаа хөөе. Яах вэ? Зүсэд орцсон хэлж явах хэцүү л. Зүсэд орцсон чи батаа. Батхоёроор л шийдвэл ер нь л. Тийм аа. За за окей. Батхоёроо гэж ирээд тээ. Камераа яа. Чи шитгэд бэлэн байшаа. Манай угаасаа дараа дараагийн тоглолтуудсаа илүү их ирчвчтэй илүү
бүр өөрийгөө шинчилж орж ирдэг би бол мэдэж байгаа. Тэнэ нэг 2-3 жилийн өмнө бол дээшээ тоглоё гэж ярьж ирсэн. Тэгсэн. Мөнх чинь надад хүртэл өөр боломж олгосон шүү дээ. Тийм. Тий. Багт бэлтгэл хийж. Тэгээд яг үнэхээр би хаа чи бэлэн болоод юм болох юм бол тий. Боломж олгоё гэдгсэн. Тэгээ би баг дээр бас бэлтгэл хийжсэн. Тэгээд миний гойны арын булчин урагдсан. Тэгээ бэлтгэлтэй болоод орч чадаагүй. Тэгээ би энэ жил дахиад бэлтгэл хийж байгаа. Тэгээ мөнх чинь уусаа 2 дахь боломж олгоо. Дуртай тий. Тэгээд магадгүй зүгээр шалгуулаад ч юм уу тий. Тэгээ тэгээд үзэл гэж бодож. Найс. Гоё ш. Зараа жил хамт тоглоом ш тий. Ну энэ чинь 5 минут сэтгэлээс гарч ирээ тий. Хийх ажлаа хийчихээ суучих болж байгаа байхгүй. 16 тоглолт. Одоо ялангуяа надад энэ сэтгэлийг хийх өгсөн мөхөр маа эрдэм төгс надад өгсөн байхгүй. Тий. Төгсөө одоо маа найз тий. Тэгэхэд төгсөө ямар үүрэг ройлтой тавалж гин. Хийх ёстой зүйлээ ямар сайн хийж гин. Тэрнийхөө төлөө яаж хөдөлмөрлөж гин тий. А дүүнэртэй яг ингээл алцаал тий. Тэгээ бас өөрийнхөө сахилга бат тий гэр бүл одоо энэ бүх ажил төрлөө бас хэрхэн зохицуулж чадаж гин гэд. Төгсөө надад тийм амар гоё ирчүүлж өгж байгаа байхгүй. Тэг яага болохгүй гэж. Тиймстэй тий. Тэгээ дээрэс нь бас ингээл залуучууд одоо дээдлийг тоглохгүй байгаа ч гэсэндээ ингээл харж байгаа залуучууд байгаа шүү дээ тий. Яа би яагаад оролдож үзэж болохгүй гэж тий. Одоо бид нар чинь ялангуяа одоо ингээд нэг 30 ч юм уу хэд гарч хараад хөксөрчлөө тий. Ингээл ер нь өөрийгөө хоошин тавьдаг ч юм уу өөрийгөө ингээл бид нар чинь эн чинь бол бидний мөрөөдөл шүү дээ. Тэнгууд эннээсээ ингээл одоо хоошо болчдаг тий. Одоо нийгмийн байдлаас болол тий. За энэ цаг асарцуулахын оронд одоо мөнгө олохын төлөө ингээстэй гэж ахаар ч мөрөөдлийн хөтлөөс явжлах хэвэл юм л гэж бодож. Тэгээ оролт ирээс орохгүй дээрээс тий. Орохын төлөө амар бэлдэж байгаа л орохгүйсэн чинь эн чинь сайхан би хаатай болсон ирүүл чирэг болсон байх шин тий. Yes yes. Амар гоё юм л гэж бодож. Төгсөө ахаар бол энэ жил үнэхээр бахархаж байгаа шүү. Үнэхээр өмнө жилийн хувьд те бүтэн сизон гимтлээ шүү. Гимтлээс болоод авт тус. Тэгээ энэ жил ингэж гоё орж ирнэ гэдэг чинь. Үнэхээр тэр хүнээс ямар ирч хүч те. Тэгээ гол нь төгсөөгийн тэрний пашн байгаа байхгүй өөрийнх нь. Тэ. Би энэ жил ингэж тоолж байгаа юм чинь би энэ сизон дуусгаад би өөрийнхөө хөлийг имчилүүлээд цааш бас өвдөгний бэрхтэлтэй шүү. Тэгвэл би энэ хөлөө имчилүүлээд би ингэ юм дараач би бүр аав. Тийм амар гоё итгэл авцсан, урам авцсан тэгсэн байгаа байхгүй. Одоо шинэ мөнгөчин ч гэсэндээ одоо төгсөө магадгүй залуу хөхтөр сольж болно шүү дээ. Хүснүүл залуучд байх шүү дээ. Тэгэхэд тэгэл төгсөө өнгөрсөн жил тоглоог өөрийгөө харуулъя гэж хичээсэн учраас энэ жил гэсэндээ би дахиад боломж олгоно гэж төгсөө эпс ингэ байна. Тэгсэн чинь нөгөөтг нь коучинг энэ одоо системд таарад тий. Одоо коуч итгэлтэй гоо шийдүүлдэг хүн болчихсон шүү дээ. Catch and shooter юм байна шүү дээ баг. Манай одоо багийн catch and shooter бас болж байна тий. Тэгээ бас Каниг бас амар гоё дурдж ярмаар байна. Кан яг анх эпсийн бэлтгэл дээр ирээд би яг бат хоёр шүү манайхаа. Тий. Sorry бат хоёр шүү. Анх удаа тийм catch and shoot-ыг ойроос харсан байхгүй би бүр. Аа. Яг аваад зүгээр яг ингэ шийддэг. За өмнө мэдээж азаа авс тий. Азаа. Тэгээ яг хажуунаас нь бас тийж харсан гоё. Өөр шоколадтэй. Солонгосын юм бас өөр шоколадтэй. Тэгээ Кан яс ментал ч гэсэндээ нэг тийм бас ажиллаа хийж байгаа юм шиг аюу гоё. Одоо Кан талбай дээр гараад 50 секунд толоо коуч сольсон ч гэсэндээ Кан яг нэг л зангаараа байдаг. Аа ингээл урваад их ч юм уу тэ наав ингэсэнгүү тэгсэнгүү намаа гаргасэнгүү ч юм уу ерөөсө тийм ярдггүй. Яг мэрэгжлийн байдаг. Ямар ч илүү тутун юм ярдггүй. Яг ажиллаа хийдэг. Тэгээ багийнхныгаа ялж байгаа тэр юм даяар баярлж чаддаг. Тоочхон төлөө аимсан тоолж чаддаг. Тийм гоё сэтгхүүтэй. Плейофт жоохон баг минут гараад байна гэл надтай ярилцаж лээ. Яасан юм бол баг. Сизон их гарч байгаа плейофт би айгу баг гараад байна яасан юм бол гэдэг. Бас тэр хүн чинь ингээд нөгөө ингээд буцлаад байгаа хөөх гэдэг. Тийм шүү. Тийм гараад далаад өгье. Яасан юм бол гэдгийг мэднэ гэж чинь бас алдаагаа засах гэж харин тийм. Юун дээр би сайжруулах илүү их тоглох гээд байна тийм. Буцаад нөгөө нэг минутаа олж байгаа тоглох гэдэг дээр анхаарлаа хандуулж байгаа гэсэн үг тэгээд. Бас гоё. Гоё гоё. Би одоо манай багийн залуучуудаа ингээ бүгднгэн ярих юм бол яг мэдээж баг болгох нь бүгдээрээ л түүхтэй байх. Гэхдээ яг ингээ эргүүлээ ярих юм бол яг л бүгдээрээ л ийм түүхтэй залуучууд байгаа. Жишээ нь манай Санчир байна. Санчир оюутны лигийн MVP. Тэгэл би бол өстой. За, оюутны лигийн MVP. Драфтын нэгэн сонголт барь хийж штэ тий. Тий штэ. Тэгсэн хөөрхөө бас бертэл мэртлээс болоод ингээ тоглож чадахгүй жаал бас жоохон өөртөө итгэлээ алдаад эргүүлээл нөгөө хүүхдээ чинь сэргэх гээл би чинь бас ингээ ажиллаа хийж л байгаа юм чи. Тэгэл сай сүлийн тоглолт нэр бас ямар гоё тоглолт те. Санчир гоё болж байгаа. Өөртөө итгэлээ олоод ирсэн те. Тэгэл нэг юм хилэнгүүд ингэ шууд хүлээгээд авчихдаг. Тэр нэг цагаан сар дээр нэг орой очил ярьсан шүү дээ. Хинч кат энэ хийхгүй байна. Бүгдээрээ гурвын гадна зогсчоод ингэтэл мань хүн пак гэл кат энэ гэл яг орж байгаа хөөх. Тэгэл тэр хамгаалтан дээр ингээ та нар ингээ бөмбөг булаах гэд ингээд тажиуд нүгүү гэдэх юм. Спринт хийгээд маш хурдан гүйжчихэд урд нь гараа хамгаалтаа гэсэн чинь яг дараагийн тоглолтөд бүсдэв. Хамаг урдаараа гүйж очсноо. Ингээл зогсдог байхгүй. Тэгсэн чинь би бүр өстөө
Яа гэхэл яг нэг тиймэрхүү юм жижиг бүчүүдэд ингээд бахархах сэтгэл ингээд төрд юм бэл. Энэ үхэт. Одоо тийм санчиг. Санчиг нэр бодъё л доо. Улирлын ихний тоолтууд ч юм уу ер нь нэг ашигтагтаагүй талдаа байжсэн. Тэгэхэд одоо плей-оффын чухал тоглолтуудыг гаранд гарч. Тэгээд дээрэс нь санчир уртлын 3 шуумын одоо 1 2 3 дээр тоолцоо тоглолчтой бүгдийн switch-ын дээр хамгаалж байгаа. Хурдтай жижигхэн тоглолч байсан гэсэн хамгаалж байна. Өшөө одоо айлын легионер тоглолч байсан гэсэн хамгаалж байна. Одоо шимад blend дээр солигдвол blend-ийг хамгаалж байна. Уугуна дээр л уугуна, инктур дээр л инктур дээр ч юм уу тий. Тэгээд дээрэс нь одоо товтлогон дээр өөрийнхөө шилдэлтүүд нь ямар итэхтэй болцсон байна. Итгэлтэй болцсон байна. За ялангуяа бүр өнгөрсөн тоглолтыг ярих юм бол тий. Дундуур орж ир зүсч одоо тэр катиж товтлж байгаа энэ төрөл. Тэгээд дээрэс нь бас complain хэлдэггүй. Тэр чинь амар бас сайжрахын тулд айгүйх байдаг. Тэгэхээр манай залуучууд яг нэг дутагдал байдаг нь тийм killer instinct жоохон баг. Одоо бэлгүүн санчир эднэрийн чинь эднэрээс нөгөө нэг ялгараад байгаа нэг хүмүүс нэг яриад шүү дээ. Онцоороод байгаа тийм. Эднэр шиг ингэж довтлдог, эднэр шиг ингэж оноод үүдэг хүмүүс одоогор байхгүй л гэдэг шүү дээ. Тэрэн дээр надад зүгээр ямар ялгаа харагдаад байна вэ гэхээр магадгүй одооний үеийн level ингээд нэг юм хит зүрүүтэй байхгүй байх шүү. Нэгдүгээрт, хоёрдугаарт одооний үеийн гэдэг нь тоглогчнор хоорондоо Юм левелийн зүрүү нэг гайгүй байгаад байгаа шүү. Жигдтэй. Том интервал бүр тасарсан байсан гэдэг тоглогч левел нь. Аа, нөгөө талд бас яг ийм нэг 89, 90, 91, 92 оны залуучуудын менталити нь болохоор би бол одоо жишээ нь авахсан бас гэдэг менталити тоххой. Тэнгүүд тэр нь өөрөө ингээд айгүй ийм хор шарттай нэг ийм үзэж одоо би өстой би ална гэж орсон бол алдагч юм уу те. Яваал орсон бол өстой намайг мөрөх юм бол зүрүүлээ шууд мөрөгдөг ч юм уу нэг ийм спиричуалли айгүй юм хүчтэй баг мөчөөгөө өгдөг үү тийм те. Тийм мөчөөгөө шазруун. Аа тэр чин бол яг хаанаас суулттай вэ гэхээр байранд л байхад л ахнар гарч ирээл нэг хүүхдтэй ангууд үзэхүү үгэнгүүт нь үзье гэж хинтэй ч ангууд зодлцдаг тийм мөчөөгөө өгдгөл байсан үеэс ингээ хүмүүжгээд гараад ирсэн нэг юм үе байгаад байна. Аа тэгвэл одоо манай үлзий тулуу санчиг үеийг ингээ харахаар нэг тийм юу дутгшоогоо. Аа тэгэд нэг ийм хүн өөрийг нэг мөргө зүргэл дээрлэхэд тахт чи ингээл тоохгүй ингээл байж л үтгэж байна. Яагаад байгаа юм бэ гэдэг. Тэг яагаад байгаа юм бэ ахаа гэл нэг ингээл нэг амар соёлтой ч юм уу те. Тэр нь жоохон юм сул тал нь болоод байгаа шүү. Одоо тулуу молууд би хэлдэг байхгүй. Чамаг ингэ юм уу зүрүүлээ шууд буцаагаал нудраал цохиол ингээл дайраал оролт байх. Юунаас айхад. А тэгтээ хизэж төрүүлж битээдэг. Төрүүлж биш тээ. Чамаг тэгвэл чи хариу үйлдэл яг шазруун бай, хүчтэй бай. Ингээл дайраал оролт таах юм түгэл. Яг жоохон тийм л тутагд. Тийм юм орч ирээд бэлтгэл сургалтын жигдрээ явчих юм бол манай үйлцээ тулуу санчир мач. Дилдэхгүй амьд гарч ирж шүү. Одоо дөнгөж ихний нэг хоёр жил явчих. Тэгвэл наацанд тийш нэг аюугаа асуулт байна. Одоо бэлгүүн шиг те санчир шиг юм киллер инстикттэй ийм тоглогч ер нь их юм баа. Дараа үйс. Байна л да. Одоо манай үлцэн байна. А ууган баяр байна. Металын. Тэ. Миний бодлоор энэ хоёр үл яг одоогийн байдлаар л тийм. Би бол ингэж бодож байна. Ган эрдэнэ байна. Ган эрдэнэ. Майнерс юм тийм. Тэ. За за. За за тэгээ өнөөдөр. За за. Зөндөл сагс ярьлаа. Сайхан л байна. Тэ сайхан л байлаа. Ус мус жуухгүй нойлч орохгүй л ярьт юм байна. Тэгээд Ууса энэ подкастыг хийх гэсэн inspired by Hanas өглөөс Paul George-ийн подкаст гэдэг тэрнээс хийсэн. Тэгээд ерөнхийдөө тэрнтэй адилхан байлгаа гэж бодож исэн. Гэхдээ яг хөө тэрний шиг баян сагс ярина гэж байхгүй. Гэхдээ мэдээж одоо саксны залуучууд манай одоо саксны хэрэгцсэн байгаа учраас саксаал ярий тийм үстэ. Сайхан саксны тухай ярилцлаа. Тэгээд хэлхийг хүссэн хэлж амжаагүй гэж бодож байгаа. Зүс байх юм бол ярилцаад тэгээ дуусах уу. Тэгээ. Би нэг зүгээр энэ боломжийг ашиглаад нэг реклам хийчихнэ. Яд чи зөндөл реклам л гэдэг. Яг одоо нөгөө залуус дүүнэр гайхчих магадгүй л та одоо мөнхчин яг юу хийдэг болоод саксны багийн дангаараа аваад тийм одоо маш их санхүү одоо тэрбум гаруй төргөний ингээл төсөв энэ жил бол байгаа байхгүй. Тэгээ энийг яаж авч явд юм бэ гэд гайхчих магадгүй. Зарим нэг нь болохоор наа чин coin moin гаргаа те. Тэгээ coin moin илүүр мөргөл амар тэгж хэлэх дуртай. Гэхдээ гаргасан coin-оос бол би нэгч төрөний ашиг өөртөө наагаагүй. Тэр бол бирж дээр арилжаалагддаг зүйлийг нэг хүн авч яхад нөгөө хүн зарч идэг. Тэр хизээч бирж руу ордог. Одоо та нарын coin авсан мөнгө чинь миний карманд ордог гэж буруу ойлгочлохгүй. Би хаанаас санхүүгээ бий болгодог вэ? Хаанаас юу нэгэд бага хүртэл ингэж ивэнтэдгээд аваа яваад байна вэ гэхээр энэ бол яг forex зах зээлийн арилжаанаас би энийг олж авдаг. Маш олон жил удаа арилжаа хийж ин яг мэд хүмүүс мэдэх байх.
мэдхгүй хүмүүс мэдхгүй гэж магадгүй. 2016 оноос хойш ер нь бол бүтэн цагийн арилжаач ингээд full time trader хийж явж байгаа. А тэгээд энэ зах зээлд бол маш их зүйл одоо боломжтой байдаг. Хүн өөрөө маш сайн эрсдлийн хяналт зохицуулалттай арилжаа хийж сайн суралцж байх юм байна. Тэгээд манай MFT FX Academy гэж байдаг. MFT FX Academy.com гэд орох юм бол манай одоо миний өөрийн яг 2020 21 онд хийжсэн $300 зардаг байсан тэр сургалт ямарч үн төлбөргүй болчихсон байгаа. Тэрийг хүн зүгээр өөрөө хүсэл сонирхол ирэмцлэр үзээд сонирхоод сурч болно. А тэгээд сурсны чинь дараа MFT Forex гэд одоо манай APSIC event тэгж байгаа тэр компани байгаа MFT Forex.com гэдэг нь бол одоо та нар арилжаа хийхэд өмнө гадаад брокертэй л бүртгүүлж арилжаа хийдэг. Гадаад брокер лөө доллараар мөнгө шилжүүлдэг байсан болвол тийм шаардлага байхгүй шууд хаан банкныга данснаас одоо голомт банкнаас ч юм уу төгөргөөр дансаа цэнглээд тэр чин доллар болж ороод дэлхийн зах зээл дээр арилжаа хийгээд тэр олсон мөнгөө шууд өдөрт нь татаа данс руугаа авчих юм боломжтой юм. Нөгөө брокер сервисийн үйлчлэгийг бид нарт Монголдо анх удаа одоо ингээд хэрэгжүүлэн маш олон одоо сэргэлгчтэй болоод явж байна. Тэгээ одоо бид нар дэлхийн маш том банктай сая гэрээ байгуулсан. Тэгэхээр нөгөө хөрвөх чадвар гэдэг юм уу, тэр нөгөө ханш маш гэдэг юм уу, арилжаа их боломж нь улам гой болчихсон гэсэн үг. За дахиад нөгөө талд нь MFT Funds гэдэг платформ байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр маш сайн арилжаач хүн байж болно. Гэхдээ $100 л арилжчих чадвартай ч юм уу, арилжааны мөнгө өгдөг хүн байж болно л та. Тим хүн байх юм бол MFT Funds руу ороод манай MFT Challenge гэж зүйлийг аваад нэгсэндөө өөрийгөө биднэрт батлаад харуулна гэсэн үг. Чи сайн арилжаач гэдгээ биднэрт батлаад харуулчих юм бол бид нар чамд арилжаа хийх мөнгөийг нь өгч. Тэгээд тэр өгсөн мөнгнөөс нэг 10% алдах юм бол чамд дахиж мөнгө өгөхгүй гэсэн үг. Тэ чи эрсдэлтэй арилжаач бид нар санхүүжүүлж чадахгүй. Аа ашиг хийгээд байх юм бол чи ашиг хийсэн ашгийнхаа 90% авна, бид нар зөвхөн 10% нь авна. Нэг ийм гоё бас концепт байгаа шүү. Тэгэхээр одоо юу гэдэг надаас их залуучууд асуудаг, та юу хийдэг, яаж санхүүгээ орлого болдог гэхээр ерөөсөө л forex арилжаа хийдэг. А энэ forex арилжаанд надад өмнө нь заах хүн байгаагүй. Тэгвэл би та нарт үн төлбөргүй заагаад өгч чинь. Хоёрдугаард арилжаа эхлэхэд надад мөнгөний асуудал байсан. Тэр чи их мөнгөтэй байж бас их ашиг хийдэг. Тэгэхээр тэр нөгөө санхүүжилтийн асуудлыг нь бас шийдээд өгч гэсэн платформ нь байна. MFT Funds гэдэг. Дээрэс нь арилжаа хийх маш боломжтой энэ брокер нь байна. Тэгээд энэ MFT Funds болон MFT Forex нь энэ жил манай APSIC бүрэн ивент итгээд явж байгаа юм шүү. Амар удаа реклам хийчихлээ. Ойлгомжтой. Амар ойлгож байна шүү, тийм. Яг хүмүүс нөгөө ойлгохгүй энэ нь юу юм, тэр нь юу юм гэхлээр бас яг энэ ташрамд хилцсэн зүгээр болов уу гэж бодсон. Манай багийнхнаас бас арилжаа сурах хүсэлтэй хүмүүс байдаг шүү. Би бас нэг толж цааж өглөгч бодчихсон. За миний хувьд гэвэл одоо залуус дүүнарта те эсвэл спортоор хичээлж байгаа миний үеич бай те оройтойгүй шүү спортоор хичээлэхэд тэр бүх хүмүүст ер нь ингээд яг нэг хандаж хэлээ л да. За сайн сонсоод хэ да. Ийм хандаж хэлэхэд ер нь бол яг ингээд яг ямар спортоор хичээлмээр байна те тэрийг өөрөө зөв сонгоод тэрнийхээ төлөө яг нэгдүгээрт хүсэл эрмэлзэлтэй байх хэрэгтэй. Хоёрдугаарт түндээ ямар нэгэн золиос гарах хэрэгтэй те цаг хугацаа бүх зүйл ингээд золиослоод тэгээ түүнийхээ төлөө өөр ингэсэн хүсэл эрмэлзлэрээ сураад тэгээд ямар нэгэн багшийн доор хэрвээ одоо өөрийгөө бэлдэж байвал багшийнхаа үгэнд үнэхээр сайн аврах ёстой тий. Тэгээд багшийнхаа үгэнд орлоо гэд одоо багш хий гэсэн л бол хийх ёстой гэдэг ойлголтыг мэдээж нэгдүгээр авах ёстой. Тэгээд багшийнхаа хажуугаар өөрөө бас нэмж судлаад онлайнаар одоо бүх зүйлийг мэдээж сурж болно шүү дээ. Тэрийг бас өөрийгөө давхар хөгжүүлэх бүгдэнд нь одоо ингээд боломж байгаа шүү те бүгд спортоор хичээлээд эрүүл чирэг би те мэдээж одоо урт удаа наслахын одоо үндэс шүү дээ ер нь бол яг энэ нэг л хэлмээрээсээ ер нь бол яг үнэ тэр намайг жоохон байх чи end one mixtape гэдэг бичлэг үзчихэл нэг хитэн хөдөлгөөн сурч авчихсанаас одоо Instagram Facebook дээр тэр гой гой skill coach-уудын өөрсдийн personal page дээр бүр ямар ямар гой гой юмнууд зааж байна чи ингэж ороод ингэх юм бол ингэ шийд ингэ орвол ийм орлт байж болно онлайн гэдэг чинь бүр үнэхээр нэр хязгаарлагшгүй дэлхийг хавтгаа болгоцсон байгаа шүү дээ. Юмнууд байгаад шүү дээ. Тачи ус уурд байгаа шүү. Аа. Цаарал хачиад шүү дээ. Яа сайн ихтэй үлцэн ямар амир хэлчихвэ тий. Одоо миний үеийнхэн оройтойгүй шүү дээ гэж шүү дээ. Хүмүүсээ тий 23 нас 24 одоо 18 амтаас л эхлэх бол оройтсон гэдэг юм бодчих шүү дээ. Нүү шүү дээ. Яг мэдээж залуугаас эхлүүлсэн тий бүр хүүхдээс эхлүүлсэн. А тий
бас ингээд өөрийгөө тэгж эрт хаймааргүй. UFC-ийн хүнд ч ингээд аврах нөгөө Нингано илүү. Тэр нөхөр чинь баг 28 штудод бокс трейн хийж эхэлсэн мэл. UFC-ийн ч гэсэн зөндөө олон тохиолдолд байдаг гэсэн тийм өөр ажил хийж байгаа гинт юм билүү орчихсон. Одоо Charlotte Horns-гээ багт тоглож байгаа Milich гэсэн баха. Би боруу дууж байгаа шүү уушлаарай. Европ тоглож 30 гар настай руки. Европын MVP залуу. Одоо бүр аим тоглож шүү. Солигдож ирснээс хойш ингээд багтаа хожил авчираар ингээд байж байгаа. Тэгээ 30 тий руки залуу. Жамари Мүний чинь хамгийн анхын бид орж иж хат л уустаа хөгшин руки мөгий гэж чорвол. Тэгээ одоо 9 уруутай тоглогч гэсэн NBA тоглоал явж байна тий. Одоо нэг гаргуу ч гэсэн хүн тэгээл драфтад орно гэдэг. Тий сакс тоглоал явж байна. Тэгэхээр ер нь бол хүн юу нөөрийгөө л хязгаарлаа шүү дээ тий. Би одоо болчлоо. Одоо би чадахгүй нэ гэж нөөрийгөө л хязгаарлах юм биш. Хойло нэг үзгөө бэлтгэлээгээд аа. Би өөртөө яг нэрэ Сиросны зүгээр үзэх гэж байгаа маа. Харин тий. Тэгээл зүгээр болоод ирэх болохгүй л тий. Миний бол таныг яг Сиросныг бол мэдээл. Өнгөрсөн жил. Гэтэ бас өнгөрсөн жил яг бас чиний бэртэлч нөлөөс өнх бас мана хед коуч бас дург байсан. Аа аа. Юу яриад. Чахаа тэгээд. Тийм байна тэгээд. Би энэ жил ядаж юу аа гэж бодсон юм. Сайн бэлтгэл хийж байгаа. Би тами дээр бүр ингээд тусгаарч ганцаараа бэлтгэл хийсэн. Тэр бэлтгэл гоё шүү дээ. Айгуу сайн. Тэгээд би яг ууса дэдлиг миг ууса би орж чадахгүй. Ядаж 21-нд тоглоё гэгээд би олон тийм санал тавиад. Тэгээд нэг юм шинэ анги үүсгээд тамитай нийлээд. Тэгээд ингээд дандаа 30 гарсан хүмүүс байдаг. Тэгээд нэг юм 6 хаан үнтэй. Нэг нь бас тэнэ байгаа. Тэгээд ийж ихэлсэн. Тэгсэн чи миний ажил бол угаасаа намаа хизээч ер нь тэгж байхгүй юм байлээ. Тэг даврахгүй юм байлээ. Ямарч боломж. Ажлаа уусаа их зэрэг зэрэг зөндөө юмнууд хийж байгаа. Тийм 100 яахан ингээд 7 өдрийн 3 өдөр ингээд бэлтгэлэг аягүй болж исэн чинь миний ажил чинь яваад өгдөг. Тэг одоо уусаа яг май сисний үед бол би хүүхд мөгтө өргөж бэлтгэл уусан боломж. Надад ч их сууг нь мөрөөдөл байж. Үнэхээр уг нь миний нэг биений авууштай юм. Би хэрвээ яг дайтанд ороод явах юм бол амар хурдан чингаасаа папа гэл формд орчдог. Тэгээ ороод яг бэлтгэлийгээ л те 2 жил нүдчихэж байгаа л сэлгэнээс гарыг гэл үзий гэвч хин энэ олон компаниг ер нь бол тэгээ мөрөөдөл бол байна. Тэгээ ер нь одоо хүн болгонд л мөрөөдөл авах шүү дээ. Тэгээл нийгмийн асуудал байна. За тэгээл гэр бүл те ингээл одоо ерөөхдөө эргэжтэйчүүд бас нилийн за ер имж гэлтгүй ер нь одоо нэг амьдралаас шалтгаалал мөрөөдлүүдээ хоошин тавьдсан тий. Өмнө ингээл амар шин дуу ингээл хайж олд сонсдог 7 хоногта шин дуу олд сонсдог байсан бол ажилласаа болоод одоо юу шин дуу сонсох ч юм уу тий. Бөөр одоо 2010 оныхоо дуунуудыг сонсоод явж идэх ч юм уу ингээл. Тэгэл нэг мэдхэд л зүгээр өөрөө хөгшөрцөн өөрийгөө хайцнаа бас мэддэг юм байх. Би нэг өнөөдөр юм стори тавиад нөгөө манай ээж над руу миний зураг явуулсан баг. Өчигдөр нэг би баахан шидэл оруулж байгаа стори гэсэн чинь ээж над руу нэг Японы тий ээж над руу миний Японд байсан баахан зурнууд явуулахгүй сагсны гэсэн чинь надаа гинт ингэ санахгүй гэсэн чинь би яахан нэг өнгөрч юм шиг жоохон байхдаа бол яалчгүй сайн тоглолтог ус. Намаг бүр манай байрныхан 10 жилийнхан харийн цуст гэж одоо хочилдаг байсан. Атлетик байсан байх нь шүү дээ. Тийм атлетик ингээд нөгөө өвсөрч төвхцэл ягаал шүү. Ингээд жагаал ингээд хийчдэг байдаг. Тэгэл амар өндөр өвсөрдөг нэг тийм л хүүхэд байсан байхгүй юу. Тэгээд Японд очоод яг тэгээд үнэхээр бүр алч чадаад тэр манай сургуульч мөр хоттоо медаль авч үзээгөө багч хотын авраг болсон аа. Арлын тэмцээнд яваад арлын авраг болоод тэгээ MVP болоо. Тэгээд тэр нөгөө elementary school-ийн одоо 6 дугаар англи гэсэн шүү. 6 дугаар ангид төгсөхдөө үг хэлдэг байхгүй. Тэгэхэд нөгөө өөртөө мөрөөдлөхийн талаар ярьчихсан. Тэгэхэд би нөгөө NBA-ийн player-ны Narita Ides гэл одоо NBA-ийн би тоглогч болох мөрөөдөлтөө гэж. Аташина юм байваа гэж ярьжсэн. Тэр гинт амар өнөдр санагдсан байхгүй. Тэгэхэд нөгөө Японд бүх хүүхдүүд чинь юм даруухан бүгд л ингээл нэг юм би одоо policeman зэн гэл те нэг эсвэл би компани сайн ажилтан гэж ярьж хахад Монголоос ирсэн нөхөр гарснаа NBA-ийн тоглогч болмоор юм гэсэн чинь оо мөгөл бүгд амар тэгж хүлээж авчихсан байхгүй юу. Тэгэл дургуй нэг нь болохоор дургуй юм уу? Ямар том мом мэрдин гэдэл. Тэгээ ингээд эргүүлээд харсан чинь ялчгүй л багаас энэ саксны пашн оо пашн гэдэг чинь монголоор үг шүүж болох юм даа. Хүсэл ирмэлцэлтэй. Хүсэл ирмэлцэл ихэр жоохон бас бага. Яг ийм буцалсан ийм өргөлсөн хүсэл надад саксанд бол үнэхээр л хайртай байсан байхгүй юу. Тэгэл яг хоо Америкт очивол жимэн тоглож байгаа л тэгэл коллежийн багт орох гэсэн ээ нөгөө бүхэн цагаар сүши хийгээд байгаа учраас хизээч амжихгүй тэгсээр бол ингээл хаяал тэгээ дараа нь одоо ингээд багийн эзэн болоод тэр мөрөөдөл тэр одоо хүсэл тэр саксанд өгч байгаа тэр хайраа
одоо ингээд өөрөө мэдрээ явж байгаа хөө. Амар хайртай. Тийм болохоор магадгүй надаас маш их реакц гардаг байх. Заримдаа би чинь эртээ нэг хоёр дахь тоглолтын дээр үлзий над руу бүр муухан хараад яасан гэсэн чи би ингээд үсгийн судал цууц нөгөө ингээд болохгүй ангот нь. Одоо нэр өчөлтөр ярьсан хамаг юм байхгүй яасан маас ингээд тэгсэн чи үлзий над руу амар ингээд муухан хараад байхгүй. Тэгэхэд бас яг дүүгийн хор шар бас буталсан байх. Гэх мэтчлэн ингээд тэр болго надаас ингээд байнга гарч идэг. Тэнгүүд ингээд намайг хязгаарлах гал ингүүд ингээд ингээд зовчд өгөхгүй намайг ингээд хязгаарлаад барайл. Ч юм уу ингэж байхгүй шүү. Гингүүд л ингээд би чи ингээд бас айгүй зовчд өгөхгүй. Түүнээс бол сагсанд бол үнэхээр хайртай одоо үлцээгөрөө тулуугаараа санчраараа бат баяраараа босоод энэ багийн залуусаараа дамжиж би сагсанд мөрөөдлөө тий. Тогтлоод байгаа юм яг нь. Тийм л байна да одоо тэгээд тэгэхээр ирээдүйд Монголын сакс улам л гоё болосой гэж хүсэж байна. Тэрний нэг хэсэг байхыг хүсэж байна. Түүнээс юу гэдэг нь Монголын саксыг хоёр хуваагаал тэ талцуулаад өөртөө ашигтай юм болвол идэх гээд байгаа тийм хүсэл үнэндээ алга. Одоо би олон нийтэд танигдах шаардлага байхгүй. Би угаасаа улс төрд орохгүй. Сакснаас би ашиг аваад байгаа юм байхгүй. Тэгээд одоо зүгээр л энэ бол миний саксны төлөө хайр өөр юм бол байхгүй л тэгээ. Тэгэлэг байхтай. Тэгээ хүмүүстэй аим өөр өнцгөөс ч юм уу тий. Яг тэгэл дуртай нь байна, дургуун байна. Одоо ингээл доор тий дингчлээ, тэгчлээ гэж бичгэн хүмүүс зөндөл байх аа тэгээ яг. Одоо сайн ч байгаа муу ч байгаа. Тэгэл авхан аваад хайхын хайнаас тэгэл бидэд ямс зүгээр өөрсдийнхөө юу гэж боддог те юу гэж бодож байгаа зүгээр үзэл бодлоо бид хэд бол нэг дөрүн л хүн шүү дээ тэгээд яг үүндээ тийм амар том зүйлүүд бол биш дөрүн хүний нэг дөрүн юм одоо бодож байгаа зүйл байгаа те тэгээд зөв миний зүгээс хийх юм нь бол хэдүүлээ уусаал тэр саксны талаар юм ярьсан юм чинь одоо энэ саксан өмгт одоо хувь нэмрээ оруулж байгаа одоо бүх хүмүүстээ би энэ подкастыг дамжуулаад бүгдэнд нь баярлаа гэж хэлмээр энэ одоо шүүгчд байна те за тэгээд одоо саксан өмгөө холбооныхан байна дээрэс нь спонсор байгууллагууд байна за волонтер хүүхдүүд байна тий. Дээрэс нь одоо энэ саксан мөнгийг үзэж байгаа үзэгчд байна. Шинээр одоо саксан мөнгийн фанууд болж байгаа энэ үзэгчд байна. За тэгээ тэр үзэгчдийн одоо худалдаа авалтууд байна тий. Багт зориулж хийгдэж байгаа энэ мерчүүдийг худалдаж авч өмсөж тэгж үнэхээр гоё дэмжиж байгаа энэ хүмүүс байна. За тэгээд мэдээж тамирчид байна. Тамирчдын арын албаныхан байна. Гадаадаас ирж байгаа энэ Монголын саксан мөнгөд хувь нэмрээ оруулж байгаа гадны энэ хүмүүс гэдэг энэ community ингээ бодохоор чинь бүр хэдэн мянган хүн ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл одоо энэ телевизийн салбарт ажиллаж байгаа хүмүүс байна, шууд дамжуулж байгаа хүмүүс байна гэд энэ бүх хүмүүстээ бүгдээрээ баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ хэдэн 10 жилийн дараа магадгүй хэдүүл энэний талаар ярих бах. Анх ингээд ихэлж ийж үлээ, ийм хэрүүл болж ийж үлээ. Тэр үед нь тэр тоглогч тоглож исэн юм билээ. Гаднаас тэр тоглогч ирж исэн юм билээ. Тэр оны тэр одоо аварга нь магадгүй одоо ингээд бид нар статистикээ хөтлөх хөтлөдөг болж ийн хайлайт бичлэгүүд амар гоё болж ийн тэ. Тэгэнгүүт хэдэн 10 жилийн дараа магадгүй энийг хэдүүлээ амар гоёор ярих бах. Тэгээ 10 жилийн дараа амар гоё болцсон байх бах. Тэгээ 10 жилийн дараа мөнхчингийн талаар өөр юм ярих бах хүмүүс. Тэ. Одоо ингээл дараа магадгүй тэ муулж байгаа ч юм уу ингэж байгаа ч юм уу сайнтай муу та зөндөл зүйл байгаа гэхдээ хэдэн 10 жилийн дараа Apex-ийн хэдэн 10 жилийн дараах Apex одоо 20 жил боллоо гэхэд тийм ээ. Тэрний дараа мөнхчинг бол заавал ярих бах. Саксан мөнхтэй холбоотой ямар нэгэн зүйл ярихад мөнхчин заавал яригддаг л байх бах. Тэгм үлцээч гэсэндээ заавал яригдгэл хүн болох бах. Тэр хүн тоглогч гэдэг утгаараа. Тийм үст. Тэгэхээр би ч гэсэндээ одоо арын альбомд магадгүй ажиллаж байна те. Дурсаад ярихад оо би тэр үуч юм бас байсан штэ, ингэсэн штэ гэдэг талаар ярих бах. Тэгэхээр хэдүүлээ сэксэн мөнгөтэй холбоотой ажил хийж байгаа, тоглож байгаа энэ бүх хүмүүст бүгдэнд нь энэ подкастыг дамжуулаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд тэл энийг гоё уламгой ойлгоцгаая л. Маш их баярлалтай шүү. За за би ч одоо нэг олон юм яриад байгаа. Би ч одоо яг тэний шиг арын албанд ажиллаад байгаа мó. Гадны албанд ажиллаад байгаа мó. Тэрс ойлгохгүй ба шүү дээ. Юу ч чам амбассадор шүү дээ. Тий яг ха төлөөлөгч гэдэг нэстэн дээр байгаа. Тэгээд төлөөлөгч ихээр бас энэ гэдэгт би бас яг ингэж бодсон шүү дээ. Оо нэрээ ийм статус бас багт байж болох юм биш гэж бусд багууд харсан боловч би бодсон шүү дээ. Тэгээд одоо болголоо шүү дээ. Болцоо шүү дээ. Талцтай цэцэн мцэн ороод ирсэн. Тий эхнээсээ тэгээ орж ирж илээ. Тэгээ бас би анхны амбассадор болсон уу? Officially зарласан шүү дээ. Тийм баг тий. Тэгээд хэрвээ бас apps дээр мэдгүй аваад төлөөлөгч гэдэг мистен дээр статус дээр байгаа шүү. Тэгээд ерөнхийдөө бол очиж үзэж байгаа, очиж үзэхээс гадна өнөөдөр гоё саксныхаа тухай ярилцлаа. Нэг гоё байлаа. Тэгээд ичсэн багийнхандаа маш их баярлалаа. Мөнхчөндөө үлдээдөө тэнд маш их баярлалаа. Тэгээд ерөнхийдөө манай анхны podcast room with airplane powered by airplane айлын хөгжөөрөө тавьж байгаа.
Тэгээд эхний дугаарт маань ирсэн танад маш их баярлалаа. Маш их баярлалаа. Гоё яриа. Маш их баярлалаа. Тэгээд би бас анх удаа подкаст хийж үзэж байгаа. Тэгээд бас яг ийм акустик орчинд орчхоор хүн нөгөө нэг ийм өөрөө ийм хост хийж байгаагаа мартчихсан юм байна. А тийм үү. Гэнт ингээд над дээр өбинэр ийм хэстэй л үг би өнөөдөр зөндөө тэгж паниктлаа. Тэгээд эхний дугаар дээр зөндөө алдаа гаргасан болоочлаараа. Тэгээд зочдтой маш их баярлалаа. Дахиад юугаа танилцуулчих тий, спонсоруудаа танилцуулчих. Оо, бишрэлт явж, бишрэлтийх штий нэрэ. Бишрэлт метал. Тийм үү. Бишрэлт метал, бишрэлтийн оруулж ирдэг Ипарисе гэдэг бүтээгдэхүүн байгаа. Илэг хамгаалагч. Тэгээд мэдээж маа номингийн оруулж ирж байгаа Стэнли. За тэгээд Мотиви бидтэй хамтарч ажиллаж байгаа. Тэгээд баярлаа. Эхний дугаар манд хүрээд өндөрлж байна. Тэгээд дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Баяртай. Сайхан байна. Баярлаа. Ямар юу юм бэ те. Чихвчтэй юм шиг харагч өстой. Амар өөр төрлийн. Хөөх. Хоёр цаг. Үгүй чихвчтэйгээ байгаад амар мэдрэгчтэй. Тийм. Подкаст руумын хамтрагч Хипаризе. Мо ТВ. Стэнли.